Бүтгний стач. Шудрагаас. Тийш. Баатар шангар бата бороо нэгэн газар хоороо. Битгий Сонс олон юм битгий. Битгий Сонс. Манай подкастын ингээд ээлжид нэгэн ярилцлага та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Гэхдээ түүний өмнө та бүхэн мэдж байгаа UB Comedy Club дээр 7 хоногийн бүтэн цайнаас босод орой болгон ямар нэгэн хөтөлбөртэй байгаа. Нэгд өдөр бол нээлттэй микрофон, тэгээ хэрвээ та комеди хийхийг хүсдэг бол яг энэ орой нэрээ бүртгүүлээ тайзан дээр гарах боломжтой байгаа. Босод орой бол бид нар тоглолтуудаа comedy night, баасан гаргийн шоу, бям гаргийн шоу, тусгай тоглолтуудыг бол тогтмол хийж байгаа. Тийм болохоор энэ подкастыг та боддоор дэмжихийг хүсдэг бол манай тоглолтуудыг ирж үзээрэй. Бүх мэдээлэлүүд UB Comedy цагийн мен дээр байгаа. Болохгүй бол 77 22 42 дугаарт холбогдож мэдээллүүдийг авч шууд манай ажилчидтай холбогдоорой. Тэгээ бас нэг зарлал хийхэд бол энэ 1-р сарын 24-өөс эхлэн 2-р сарын 2-ын хүртэл Америкийн нэгдсэн улсын 5 хотоор та бүхэн сайн мэдж байгаа бах. Идрээ, Содо, бид 3 Америкийн нэгдсэн улсын 5 хотоор Монгол хүн байна да. Аяллын тоглолтоор явах гэж байна. Тэгэхээр өдрүүдийг танилцуулъя. 1 сарын 24-ний орой одоо ирэх баасан гариг гэсэн үг. Баасан гаригийн орой Вашингтон DC хотод тоглоно. Тэгээд та бүхэн энэ одоо тасалбарууд бол зарагтай явж байгаа. Яг одоо бас манай UB Comedy Club-ийн Facebook хуудас руу ороод events руу орж агаад тэр дотроос одоо юуны тасалбарын мэдээллүүдийг аваарай. Яг одоо худалдаалж байгаа busytickets.com гэдэг байгаа. За тэгээд 21 сарын 25, 26 буюу одоо ирэх хагас сайн. Тийм, ням гаригууд Чикаго хотод байгаа. Чикагогийн хагас сайн. Тийм, Чикагогийн хагас сайн бүтэн санд 2 орой тоглож байгаа. Тэгэхээр Чикагогийн залуучууд маань бас тасалбараа аваарай. Тэгээд дараа нь бид нар 1 сарын 29-нд явж байгаад 20 өдөр юм уу? Тий, 29 нь болохоор юу байгаа? 3 дахь өдөр байгаа. Тий, лав гаригийн орой Сиэтл хотод ганцхан орой тоглоно. Тэгээд дараа нь Сан Франциско хотод 1 сарын 31, 2 сарын 1 гээд 5 дахь хагасан байгаа. 5 дахь хагасанд Сан Франциско буюу Оклендийн яг хотын төв тоглох юм байлээ. Тэгээ та бүхэн бас ирж үзээрэй. Эсвэл найз нөхөдтэй бас хэлээрэй те. Тэгээ бүтэн санд нь Лос Анжелес хотод сүүлийн тоглолтоо хийгээд Монгол хүн байна да туура дуусгах гэж байна. Тэгээд манай подкастыг Америкийн нэгдсэн улсаас сонсдог залуучууд бол зөндөө байгаа мэдж байгаа. Тэгээ удахгүй уулзцгаая. Тэгээд хамгийн гол нь тоглолтууд үнэхээр гоё болох болно. Идрээс одоо 2. Тэгээ бид 3 яг хариуцлагатайгаар албан ёсны урлагийн яг уран бүтээлчийн визээр яваад татвараа төлөөд Америктийн одоо компанитайгаа хамтраад одоо яг юм албан ёсоор явж байгаа. Даатгалаач одоо төлөө те. Ингээ сайхан явж байгаа. Тийм болохоор удахгүй уулзцгаая залуусаа. Монгол уран бүтээлчдийг бас энэ аялын тоглолтоор биднээс уриалж байгаа Америкийн нэгдсэн улс руу дандаа юу энэ албан ёсны визтэй явж байгаа ч гэж бас уриалж байгаа шүү. Тэгээд Америкийн ямар их Америкийн нэгдсэн улс гэлч те. Тэгээ удахгүй уулзцгаая залуусаад ингээд Г.Бадамсамбуу ах Эрдэнэбаяр ахтай хийсэн энэ баг 3 цаг гарантай те. Амар подкаст боллоо. Тэгээд та бүхэнд төлөвлөж байна. За сайн байцгаана уу эрхэм хүндэт битгий сонсогчдоо. Битгий сонс подкастын 71 дахь дугаар тий. Сүүлдээ одоо тоогоо алдчих жоох шиг байна. Тэгээ та бүхэндээ одоо цоошин дугаар хүрэхэд бэлэн болоод байна. UB Comedy Club-ийн студиэс. За тэгээ өнөөдөр болохоор нэгэн зочин иргэн ирж байгаа. Нэгэн зочин бол яг шинээр ирж байна. Тэгээд их гоё сонирхолтой хүмүүсийг та бүхэнд одоо ингэж урьж авчирч бид нэг яриа өрнүүлэх гэж байна. За эдгээр маань ямар хүмүүс вэ гэхээр Номадик Комиксын үүсгэн байгуулагч те уран бүтээлч Эрдэнэбаяр ах маань байгаа. Та бүхэн Бумбардай комикоор нь сайн таних бах. Нөгөө зочин маань болохоор одоо бидний мэдхээр одоо багада Аяллын цаг гэдэг нэвтрүүлгээр үздэг байсан.
сэтгүүлч Бадамсамбуу ах маань хөрөлцөн ирсэн байна. За сайн байцгаана уу? Сайн байна. Сайхан үйлчж байна уу? Сайхан үйлчж байна, сайхан. За тэгээд манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж аваад тэгээ бас ᠤᠨᠾбаяр ах маань бас энэ подкаст зохион байгуулах энэ одоо тий санаачлагыг бас гаргасанд баярлалаа. Тэгээд ингээд манай нэвтрүүлэг маань бол ихэнхдээ тийм залуу сонсогч нартай бас хэлийн чандаас их сонсдог. Тэгэхээр энэ их одоо гоё амттай ярилцлага болох байх гэж бодож байна. Бас хэрэгтэй. Тий. Тэгээ одоо сүүлийн үед одоо хоёр ахын хамтраад байгаа тэр төслийн талаар ярилцж эхлэв л да тий. Дандаа ингээ фэйсбүүкээр ингээ харж ангот хамт яг нөгөө юуны Бумбардайгийн офис дээр ингээд тий Номадик Комиксын офис дээр ярилцаа сууж байгаа ч юм уу тий. Тиймэрхүү зургууд их харагдаад байгаа. Тэгээ яг ямар төсөл хийж байгаа вэ? Уулзах шалтгаан юу вэ? За яг ер нь бол энэ подкастт их орсон. Залуучууд их хүрдэн байл бадмах. Нэг. Хоёрт нь болохоор ер нь бол нөгөө энэ генерашнууд ялгаа гэж ярьж штт те. Тэнгот одоо бадмахын үе, миний үе, танаа үе, танаахаас доошоо үе гэдэг ингээд үеуд харагдаад байгаа байхгүй. Тэнгот одоо би юу гэдэг нь бадмахтаа одоо найзлал, хамтарч ажил хийгээл ингээд бас уран бүтээл хийж ин те. Тэгээ энэ хооронд ингээд залуучууд хүргэмээр маш олон зүйл харагддаг байхгүй. Гэтэл энд бас залуучууд маш их юм зүйлүүд хийгээд идэг. Тэрийг бол ингээ Ахмад үеийнхэнд бас харуулмаар санагдаж байгаа байхгүй. Тэгэхээр энэ удаагийн ярилцлага бол магадгүй нөгөө нэг ийм үеүүдийн хоорондын тухай за тэгээд магадгүй энэ бадмахын туршлагуудыг илүү их би ярих гэхээс илүү хүмүүс түрээсэй гэж бодож байна. Зүгээр би тэрэнд нь баг гүүр болох юм яах. Бүр хит залуу хүмүүс бол ойлгохгүй эсвэл хит хөгшин хүн ойлгохгүй яриануудын дундуур орж ирээд ажиллах маягтай тий. Орчуулж ирээд. Зүгээр яг хаа манайх одоо бас нэг шин төсөл хийж байгаа. Түүхэн. Тэгээ ᠫᠣ᠃ жанжны тухай яг төрснөөс нь ахуулаад нас барах хүртэлх одоо амьдралын 10 цуврал комик номер хийж байгаа юм төсөл хийж байгаа. Зурмал ном. Тий, зурмал комик ном байгаа. Тэгээд бараг жил гармын хугацаатай одоо нөгөө судалгааны явлаа. Одоо эхний номоо бид нэр бас 2 сарын 2-нд нээлттэй ихэр төлөвлөөд. За. Тий, ᠫᠣ᠃ мэндэлс өдрөөр. Тийм үү. Тий. Тэгээд энэ 2 сар чинь их сонин ᠫᠣ᠃ 2 сарын 2-нд төрсэн байгаа. 2 сарын 22-нд нас орсон байдаг байхгүй. Хөөх. Тий, хоёроо давхцсан. 2020 оны 2 сарын 2 гэдэг чинь. Тий, бас их сонин таагааз тий. Тий. 100 жил. 100 одоо хэд болж байгаа 90. Тий. Ер нь яг хөө зүгээр нэвтрүүлэгт орсонд баярлалаа. Сая дгүй нэвтрүүлгийнхэнд таагээд нэг ингэж байна л та. Сонирхолтой зочин орсон амттай яриа болох баах гэл тийм ээ. Амттай байж сонирхолтой байж чадах хэсгээ сайн мэдэхгүй байна л да. Гэхдээ яг энэ бидний энэ хамтарч байгаа төсөл бол их сонирхолтой төсөл. Бумбардай гэж олон хүн мэдж байгаа байх. Зурмал буюу нөгөө комикс нэрлэдэг төрлийн ном. Ийм номын төрлөөр монголчуудад нийтийн унших соёлыг бий болгох гэж байгаа. Зурмал ном гэхэл хүүхд уншдаг гэж одоо бид Монголд ойлгодог тийм ээ. Гэтэл Америкийн нэгдсэн улс одоо Япон энэ төр чинь болохоор бүх нийтээрээ нийтийн тээвэр, мэв, дэлгүүр, хоршоо, хаасайгүй энэ зурмал номыг хэрэглэн. Зурмал ном өөрөө нөгөөх харах мэдрэмжээр ихэнх үйл явдлыг хардаг учраас цөөхөн тексттэй ийм ямар хийдэг өөр одоо бас нэг номны өөр төрөл байна л да тийм ээ. Тэгэхээр ийм юмн дээр одоо бид хоёр хамтарч ажиллаж байгаа. За энэгээр бол Бумбардай Монголын соёл уламжлалыг харуулсан ийм хүүхдийн чиглэлийн зурган домоосоо гадна нэг ийм юм байгаа. Монголын түүхийн 2000 жилийн хийж байгаа. Зурмал. Өөр тайпаар гарч ирнэ, өөр хэлбэрээр гарч ирнэ гэсэн үг болох гэж байна шүү дээ. Бид нэр том ном унших биш, эсвэл одоо кино үзэхээс илүүгээр зурмал номоор яаж энэ 2000 жилийг зурж төсөөлөх вэ? Ягаад үндэстнүүдэд ийм төрлийн үг байдаг байхад биднэрт яга байхгүй байна. Бид яга тийм симпл энгийн маягаар өөрийнхөө соёлыг мэдэж болохгүй гэж гэдэг асуулт. Ийг бол манай ᠤᠨᠾбаяр эдгээр ч одоо их залуучууд их сэргээ сэтгэдэг болсон байна шүү дээ. Тэгээд ингэж төлөвлөөд эннийхээ эхний хэсгүүдийг ямар эхлэх вэ? Ямар нэг элдв юм тохиолдуулъя гэж үндсэндээ бол нэг жил гарны өмнө ᠫᠣ᠃ хийхэд.
Тэгээ одоо та нар ᠤᠠᠳ᠃ээ сонсхолоор сонь сонсож байгаа бах. Ягаад сонь сонсож байгааг гэхлээр зэрэг одоогийн залуучууд ᠤᠠᠳ᠃ гэхлээр зэрэг за хуучин нэг тийм хувьсгалч хүн байж дээ. Тэгтэл нөх олигтой хүн байсан уу гэдгийг мэдэхгүй юм байгаад байгаа. Би бол яг ᠤᠠᠳ᠃ шүтэн өссөн тийм үеийн хүн. ᠤᠠᠳ᠃аас өөр юм байсангүй. Ягаад гэвэл бүх төгөргөн дээр ᠤᠠᠳ᠃ байна. Энэ талбай дээр улсын зүрхэн дээр бол ᠤᠠᠳ᠃ байна. Хаа сайгүй ᠤᠠᠳ᠃ийн тухай заана ярина ийм байсан. Тэгээ чинь өнгөрсөн 20 дугаар зуун гэдэг чинь Чингис хааны нэрийг хоригдсон. Тухайн үед одоо Цэдэнбал тэрний өмнө Чоо болсон. За тэгээ Богдаан гэж байсан тийм ээ. Тэгтэл Чоо болсон Цэдэнбал Богдаан хоёрын нэрийг хоригдсон. Чоо бол Цэдэнбал хоёр нь талбай дээр буюу төгөргөн дээр байдгүй учраас 20 дугаар зуунд үнэхээр хамгийн алдартай бөгөөд тасархай одоо нэртэй хүн байсан хүн бол ᠤᠠᠳ᠃ байхгүй. Тэгээ бид нар энэ хүний яг үнэн бодит дүр төрхийг ихэнгийн бөгөөд адал явдалтай. Тэгвэл энэ зөвхөн хүүхдэд гэхээс илүүгээр бүх нийтэд зориулсан хэлбэртэй. Бүх нийтэд зориулсан хэлбэртэй гэж юу гэхээр залуучууд та нарч уншин, настай хүмүүс ч уншин, миний үеийнхэн уншин, Эрдэнэбаярын үеийнхэн уншин. За тэгээ бүр хүүхдүүд ч уншиж болохоор бүх төвшөнд нийтлэг байхаар түүхийг яаж ойлгохыг ирмэлцдгийн тэр жишгийг барьж байгаа. Тэгээ энэ бол сонирхолтой байхаа гэж бодож байгаа. Тэгээд ᠤᠠᠳ᠃ жанчин чи хэдэн наснда нас орсон юм бэ? Сонин 20 хэдхэн настай? 1923 онд нас барсан. Одоо энэ өнөөдөр чи 20 он шүү дээ тийм ээ. Тий. Тэгэхээр ч одоо ингээд 97 жилийн тэртээ. Энэ хүн их сонирхолтой. 30 наснда нас барсан. Залуу, эд. Тэгтээ 30 наснда нас барахтаа сүүлийн 3 жил нь зэвсэг тэмцэл хийсэн. Одоо нэг харийн дөрөнгөл шүү дээ эсрэг. 27 настай залуу босч ирж штэ. Тэгтээ нөхдөй хамт. Тэгээд 3хан жилийн тэмцэл нь энэ хүнийг 20 дугаар зууны за одоо ᠤᠠᠳ᠃ талбай дээр ᠤᠠᠳ᠃ хөшөө баясаар байгааг ингээд тооцох юм бол бүхэлдэн зууны хамгийн алдартай хүн болсон. Одоо Чингис хаан ᠤᠠᠳ᠃ хоёр чинь л одоо ингээд төгрөг юмн дээр байна гэдэг чинь хамгийн алдартай л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 27 настай залуу юу бүтээж болох вэ? 3хан жилийн тэмцэл нь. Тэгээ их сонин одоо нэг онцгойлоод хэлэхэд ᠤᠠᠳ᠃ чинь ийм байлээ шүү дээ одоо. Эрдэнэбаяр бас ярих байх. Яг нэг одоо гой залуу гэж ямар байх вэ гэдэг нэг тийм жишг. Тухайн үеийн хүрээний одоо ч тийм. Үндсэндээ бол ойролцоогоор нэг 185 орчим сантиметр өндөртөө маш нарийнхан гой үйтэй их царайлаг. Тэр нүүд хамар уруул та нар төгрөн дээрээс дахиад хараарай. Тэгээд цэргийн гайхалтай эрдэмтэй маш мэрэгэн бууддаг, маш мэрэгэн харавдаг. Мор одоо гайхалтай одоо морины нэг унах эрдэм. Дээр нь болохоор өөрөө энэ цэргийн одоо энэ савлуур мавлуур янз бүрийн юмд бол гайхалтай одоо цэрэгчин шиг гэсэн үг. Гайхалтай илтгэт уран илтгэдэг. Хүмүүстэй маш гоё одоо их гоё харьцдаг. Яг тулаанд орохдоо бүр одоо танигт гарахгүй өөрчлөгдөж тийм их ширүүн даруун гайхалтай болдог. Өөрөөр хэлбэл монголчууд ингээд Чингис хаан Монголын түүхчин бол Монгол цэргийн түүх шүү дээ. Тэгээд манжийн дарлалд оронгууд монголчин цэрэггүй болсон. Цэрэгээр бүх түүхээ бүтээж исэн үндэстэн цэрэггүй болсон гэсэн үг. Тэгэхээр дахиад цэрэхтэй яаж цэрэгдэг юм бэ гэдэг чинь нөгөө 11 он 21 оны л ирчүүд байж таарна шүү дээ ер нь. Цэрэгээр дэлхийг одоо дагуулж өөрийнхөө түүхийг бүтээж исэн ард түмэн цэрэггүй 200-300 жил болцсны дараа ямар шоу байдлаар цэрэгэх вэ гэдэг чинь одоо Магсарж ᠤᠠᠳ᠃ тийм ээ. Тэгээд ᠤᠠᠳ᠃ үндсэндээ тэр тэмцлийн жишээ үзүүлсэн. Үнэхээр одоо тэр юу гэдгийг тэр үеийн одоо 2 сая монголчууд байсан гэвэл тэднэр босоход хин жадны үзүр болох уу гэдэг нэг юм байна шүү дээ тийм ээ. Хаана өөр монгол жадны үзүр босох юм уу? Энд босох юм уу? Бурайд босох юм уу? Монголд боссон одоогийн Монгол улсад тэр яг жадны галалтсан үзүр буюу дайсныг харахад бэлэн байс тэр гайхалтай идэж авахаа гэдэг бол эр зориг гэдэг бол ᠤᠠᠳ᠃ байсан юм байна. Бид бодохдоо за яг ᠤᠠᠳ᠃ социализм үед хиймлэр манд болсон те нэг Ленин шиг болох гол. Дээр нь ᠤᠠᠳ᠃ ингээл мөрөдөө тавилдаг. Бас одоо юу ч гэдгийг иймэрхүү байж гэж. Гэтэ тэр үнэхээр эр хүн байсан уу?
үнэхээр залуу зоригтой хүн байсан уу? Энэ олон мянган монголчууд тусгаар тогтнолын төлөө 200-300 жилийн дараа босоход хэн жадных нь үзүүрт зогсож исэн бэ? Хэн дайсныг амин насаа алдахгүйгээр сөрөн зогсоход бэлэн байсан бэ? Тэр бэлэгдэл нь хэн байсан бэ гэхээр бид нэг л нэр хэлэх ёстой да. Эсвэл байгаагүй бол Монгол улс тусгаар тогтноогүй. Байсан байж таарах нь. Тэр нь дорж гэж хүн байсан уу? Эрдэнэбаяр гэж байсан уу гэх мэтэр те. За ингээд би гэтэрхий ярьж болохгүй за таа гэдэг. Зүгээр хийн. За болж шүү. Тий. Энийг бас одоо залуу хүмүүс зүгээр нэг мөнгөний тэмдэг те мөнгөний тэмдэг дээр хардаг ч юм уу. Тэгээ бас сайн одоо түүхийг мэдхгүй хүмүүс их байна. Зургийг хараал байдаг те хөшөөг нь хараал байдаг. Яг тухайн үедээ яг ямар хүн байсан те. Яг одоо танихгүй хүн бол байхгүй шүү дээ те. Бид нар чи ерөөс ийм юм байна. Танихгүй хүн бол байхгүй. Яг мэддэг хүн байдаг юм байна. Одоо яг тодорхой мэдхүү гэхээр. Тэгэнгუთ юуг бид нар тодорхой мэддэг вэ гэхлээр одоо юу гэдэг жангу мангумын амьдралыг бол яг яасныг мэддэг байгаа шүү дээ. Өөр ингээд нилээ найраа. Манай одоо хөгрөгөө улс мулс гэдэг шүү дээ. Тэр манаа юу. Тэг өтөр чинь тэгэл бараг л манаа шахуу болж байгаа шүү дээ. Тэгэл ямар жуусуун жанжин манжин гэл те. Тэгээд тэр чинь одоо юу гэдэг нь гэхлээр одоо ингээд контент хөгжөөд ахын хэрээр бид нар залуучуудтай яг тийм үнэн бөгөөд нэлээ одоо юу гэдгийг судалгаатай. Гэхдээ тэднийг сонирхоор хэлбэрээр контент хийх шаардлага гарч ирээд байгаа. Одоо жишээ ᠫᠵᠳ᠆ᠭ᠛ хувьд бол ингээд ботхоор бас л одоо юу гэдгийг хүүхд байхад одоо миний ойлгочоор хамгийн л ундаг ᠫᠵᠳ᠆ᠭ᠛ байсан байхгүй юу? Ленин 2. Тэгээд төргөн дээр хараад талбай дээр хөшөөг нь хараад идэх мөртлөө би одоо их сүүлийн жилэл яг ᠫᠵᠳ᠆ᠭ᠛ танилцж байгаа байхгүй юу? 250 гаруй судалгааны материал гүйлгэж унших те нэг 60-аад номны дунд эргэлдэх. Битэр чинь ингээд сүлдээ ᠫᠵᠳ᠆ᠭ᠛ бараг судлаач болоод тэгээ нөгөө хит удаан гэдэг шиг жил ᠫᠵᠳ᠆ᠭ үзээдсэн сүлдээ фэн болох маягтай те. Ер нь бараг ингээд нэг тийшээ дайлах те. Бараг ᠫᠵ᠆ᠭ᠛ шүтгэн маягтай болох гэдэг байхгүй. Тэгэнгუთ тэр хүний амьдрал өөрөө их онцгой байж, хувь тавиланаас онцгой байж, тийм ч учраас бид нар хүртэл одоо 100 жилийн дараа ном хийж байгаа юм байна гэж бодож байгаа. Комикээс сууж байгаа. Нөгөө нэг зүйл нь бол юу вэ гэхэлэр ер нь одоо юу гэдгийг яг тэр тухайн зүйлийг ингээд нилээ сайн нийтэд хүргчүүл бид нар ингээд нэгцэн ойлголттой болчвол хэрэгтэй юм билээ. Одоо ᠫᠵᠳ᠆ᠭ᠛ талаар нэг юм хоёр хуваагдсан ойлголт байна. Би яг ингээд өөр хийж байгаа хүний хувьд гаргаад нөгөө контентыг зарна шүү дээ. Тэгэхээр хүмүүс юу гэж бодож байгааг их асууна. Тэгэнгუთ ер нь л яг хоёр хандлага хуваагдаж байна. Нэг хэсэг нь үгүй мэдгүй тэр нэг юм хувьсгал хийсэн л тийм нэг л гайгүй баатар л юм шиг байлаа шүү дээ. Нөгөө нэг хэсэг нь болохоор тэр ᠫᠵᠳ᠆ᠭ᠛ чинь зүгээр нэг одоо яриад байгаа шиг нэг оймсонд хавчуулагдаад гараад ирсэн нэг тийм нэг ахтай нэг тийм арх уудаг зодоо хийдэг нэг л тийм нэг л залуул юм биш үү, нэг онцгойгоор юм биш үү гэдэг ийм хоёр хандлага л байна. Хөгшчүүл бол яг хаа зүгээр үнэхээр мундаг гэж боддог ч юм уу, эсвэл тэрэн дээр хэр алдахгүй бодож байгаа. Гэхдээ л нэг юм нийтлэгтэй. Тэнгууд энэ бас их сонирхолтой сэдв те. Үнэхээр тийм онцгойгоор юм уу? Эсвэл үнэхээр сайн юм уу? Тэ? Тэрийг ингээд үзийгээд үзэхлээр одоо жишээ нь бид нар бас түүхч хишигтгчтэй ингээд хамтарч ажиллаад зөндөө болон ингээд материал дээр үзэхлээр локер бодчлоо бас нэлээ хийж ийн л та. Ингээд янз бүрээр бичигдсэн, тэмдэглэгдсэн зүйлүүдээс анализ хийгээд үзсэн гот. Одоо жишээ нь 27 настай одоо 3 жилийн юм завгүй хувьсгал руу орлоо шүү дээ, тэ. Тэрнээс өмнөх амьдрал нэгэн гот ерөөсөө цэргийн одоо бэлтгэл сургууль байсан байгаа байхгүй. Тэгэхээр ингээд яг юм хийдэг хүн бол мэддэг байхгүй. Яг юм хийдэг хүн бол ерөнхийдөө амьдрал нь ингээд завгүй арараас ингээд шахалттай ингээд явсаар хагаад өнгөрчдөг. Тэгээ ингээд бодоод үзэн гот маань хүн чинь нэг 18 хүрээл цэрэгт орчиж байгаа шүү дээ. Тий, 18 хүрээл орж байгаа. Тэгээ 18 хүрээл цэрэгт ороод тэрнээс чашаас тасралтгүй цэргээр нүдүүлсээр хагаад тэгэл дунд нь 2 жил одоо тэр нөгөө нууц бүлгэн гэдэг ажил руугаа ороод тэгэл үндсэндээ тэгэл хувьсгалыг л явцсан юм л шүү дээ. Энийг сонин байгаа юм. ᠫᠵᠳ᠆ᠭ бол зүгээр зоригтой нөгөө дайн чинтер учраас тэр цэргийг тэр хувьсгалд ороод тэгээд толоолод байсан хэрэг биш юм байл нь шүү дээ. Яг нарийн дээр ᠫᠵᠳ᠆ᠭ болохоор Монгол улс нөгөө тэх бог тант Монгол улс чи 11 он тусгаар тогтноод тогтногууд орчин үеийн мэрэгжлийн цэрэг Оросоос 100 мянган рублийн зээл авч жагаад анхны мэрэгжлийн цэрэг байгуулж байгаа. Тэгэхэд яг 18 таа байж таарсан. 18 таа байж таарсан. 17 жах өнгөрөө явж ирсэн. Тэгээд мэрэгжлийн цэрэг байгуулахад одоо энэ хожир ууланд Улаанбаатарын
Хужир уулангийн тэнд Оросын сургагч нарыг авчираад орчин үеийн цэрэг бэлтгэж штэ хаант Оросын. Хаант Монгол улсын тусламж хүсээд тэдний зээлийг аваад тэр зээлээр нь хаант Оросын хүмүүс цэргийн сургагч нарыг сургаж байгаа. Тэгээ энэний анхны цэрэг эдийн тоонд Сүхбаатар байсан байхгүй. Өөрөөр хэлбэл орчин үеийн мэрэгжлийн цэрэг бэлтгэх 20-р зууны анхны цэргүүдийн нэг нь Сүхбаатар. Тэндээ пулемотчин болсон, шилдэг офицер болсон. Бас одоо баруун хязгаарлал 1917 онд 21 оны болоогүй шүү дээ. 17 онд бас дайнд явсан. Өөрөөр хэлбэл Сүхбаатар бол зүгээр санамсаргүй орж ирээл нэг дайчин зоригтой хүн байгаад хувьсгалд оролцоод цэргийг толгоолсон хэрэг биш. Өмнө нь мэрэгжлийн цэргээр бэлтгэгдсэн Богдаант Монгол улсын цэрэг. Офицер хүн. Нөгөө талаасаа бол ийм сони юм байлээ. Бид нар бол нөгөө өмнөх үеийн одоо жишээ та нарыг бодвол би яах мэдгүй. Бидний үдсэн түүхэнд Сүхбаатар хязгаарч өмнөх хан тулсынхаа бэлтгэгдсэн цэрэг байсан гэдэг ойлголт байгаагүй. Сүхбаатар гинтл ингээл амар зоригтой хүн бүгдийг зохион байгуулж гарч ирээл ганцаараа тэргүүлээл тэгээд байлдаад байсан гэж. Нөгөө талд нь Сүхбаатар болвол яг одоо Монгол улсын тусгаар тогтнол унахад талд ингээд эх оронч бүлгүүд үүсгэд 3-4 бүлэг үүсгэд тэрний нэг бүлэгт хүн дагаж ирсэн одоо нөгөө бүлгүүд үүссэн байхад хожим орж ирсэн хүн байхгүй. Түүх бол яаж явдг вэ гэхээр Сүхбаатар ерөөсөө хинч эх орныхон төлөв тэмцэх санаачлахгүй байхад л Сүхбаатар бүгдийг дагуулаад нууц хүлэг байгуулаад ингээ явсан мэтэр нөгөө өмнөх үед хитрхи одоо ингээд засварлаад хич шүтээд ингээд үйл сурталчуулаад Сүхбаатарыг их бүх юмыг тэргүүлсэн мэтэр бичээд тэгээд тэр нь үнэн илэрхлээд зэрэг олон хүн зарим хүн урам нь хохорсон болтоо тий. Сүхбаатар ч одоо бид нэр бүр төг сантин гэж бодоод байсан биш байх гэж. Яг үнэнтэй нүүр тулгараад ирэхлээр тэр хүний жинхэнэ үнэн түүхэн чанар илэрдэг юм байна. Тэгээд бид бол үнэхээр тийм одоо нэг түүхэн хүнийг зохиоход нэг зохиогчсон хүн гэж байх хэрэгтэй шүү дээ. Одоо Холливуудын киног хийхэд тэр киноны баатар хүчтэй байх хэрэгтэй, гоё үзэсгэлэнтэй байх хэрэгтэй, ухаалаг байх хэрэгтэй гэл те. Үзэгчдийг татдаг байх хэрэгтэй гэх мэт олон чанарууд нь бий болгож иж кинод бий болдог шиг 20-р зууны Монголын түүхийн энэ од болсон Сүхбаатар гэдэг хүн яг тэр кино шиг зохиол юм байл. Өөрөөр хэлбэл нөгөө гоё дүр, залуухан хүн, эрэмгий байх бүх зүйлүүд нь ингээ бий болоод тэгтээ мэдээж хэрэг одоо данзан бодоо энэ төргээд эргэн тойрны гайхалтай хувьсгалчд байсан. Тэднэр бол Сүхбаатарыг оюун санааны хувьд бол нөгөө Сүхбаатар нь дүү залуу байсан учраас дагуулж ирсэн. Тэгэл яг нөгөө тулаан болох юм уу, зэвсэг тэмцэл болоод ирэхтэй зэрэгэл Сүхбаатартаа найдаж яахгүй. Өөрөөр хэлбэл за одоо бид яах вэ одоо Бадамсамбуу шиг шавилхан нөхдүүд бай таарна шүү дээ. За чи цэргийн хүн одоо чи хүчээ гаргана гэл. Тэгэл өөрөөр хэлбэл тэр бүх зэвсэг тэмцлийг удирдах тэр тулаануудад орох, ялалтуудыг байгуулах, тэр ялалт цаашаа цэргийн бүх үйл явцуудыг удирдах энэ бүх юмыг тэр 27 настай залуу хийсэн. Тэг 3 жил шүү дээ. Тэгэл 3 жилийн тэмцэл нь ерөөсөө ийм өндөр түвшинд л одоо хүнийг өргөж байгаа. Энэ Сүхбаатарын жишээ бол бидний одоо сонсож байгаа залуучууд их чухал. Хүн одоо ерөөсөө нэг 20 хэдхэн наснда бүхэл бүтэн улс орныг зоригжуулаад тэгээд тэднийг ирээдүйд итгэлтэй болгох зүйлийн суурийг тавьж чадж байна шүү дээ. Тэгэхээр залуучууд ямар их хүчтэй болохыг харуулж байгаа. 90 онд яав, тэрнээс өмнө ч юу болов те. Иймэрхүү юмнууд. За тэгээд цаашаа та гурав чи юм асуудгүй бид хоёр ингээ ярьжлээ яриад асуу шүү дээ. Сонсоод сонслоо биш нь. Битгий сонсороо одоо сурчлагаа би хэдийгээр ношуу яриад зүгээр нэг. Тэнгууд одоо хоёул бүр даварцсан явж байгаа юм шүү. За одоо манай ном тэтэн төрөний үнэтэй. Тийм 2 сарын 2-нд гарах юм байна тий. Тэгээд юу яг энэ ярианаас сонсож хахад бас нөгөө би энэ Marvel-ийн одоо Америкийн том юу шүү дээ тий. Одоо ийм компанитик дүртэй. Тий. Тэгэхээр эдгээр чинь анх нөгөө нэг юу хэдэн онд юм бэ? Дэлхийн 2 дугаар дайны өмнө юм уу 30-аад онд нэг Нью-Йоркт тий ингээл ийм зурдаг бас ийм зураач нар нийлээл тэгэл анхны одоо баатруудаа одоо үүсгээл зохиогоол тэгээ явжсэн. Тэгээд нөгөө юуг хэн блээ дээ хэлжсэн нөгөө тэр origin story буюу тэр нөгөө бий болсон тэр түүх айгуу чухал байдаг. Одоо бид нар залуучууд Spider-Man яаж Spider-Man болсныг мэдээд байгаа мөртлөө үнэн түүх нь Сүхбаатарыг яаж Сүхбаатар болсныг мэдэхгүй ингээ яваад байдаг. Тэгэхээр тэр нөгөө
комикс одоо тэр зураг киноны хүч байгаад байгаа байхгүй тий. Манай контент болохоор одоо ингэн 10 сурал комик ном гарах юм. Зөвхөн Сүхбаатараар. Тэгээд 10 одоо яг радио жүжиг гэх юм уу? Одоо яг л подкаст шиг л сонсдог ном. Тэгээд 10 motion comic animation гэсэн үг. Тэгээ манайх одоо жишээлх юм бол эхний 2 анимашн ингээд гарцсан байх жишээтэй гэдэг ч юм уу тий. Тэгэхээр үндсэндээ одоо энэ Сүхбаатар гэдэг Монголын энэ одоо сорволсон хүний тэр бодит амьдралын түүхийг одоо энэ 21-р зуун шинэ үед арчлалын үед шүү тий. Илүү одоо сүүлийн их сурвалжтайгаар тий. Ингээд гаргаж тавиад ингээд контент хийгээд бүх сэтлэр нөхөх гээд байгаа гэдгийнх нь гол зорилго нь болохоор бид нар бол бүгд түүхтэй хайртай дуртай дургүй хүн бол байхгүй л хэл та. Тэгээ жоохон ингээд ухаад ярихлаар юм мэддэг хүн байдаг бол болчиход байна л та. Өнгөцгөн байгаа тий. Маш өнгөцгөн байгаа да. Тэгэхээр энэ мэдлэг мэдээлэл энэ зүйлийг ингээд илүү жоохон гүн тэгтээ одоо юу гэдгийг те юм зузаан ном өгөхөөс илүүтэйгээр сонирхолтой арга хэлбэрээр залуучуудад өгөхлөөр нийгэм даяараа тэр зүйлийг ингээд сонсоод үзгэн үзээд уншаад ингээд мэдээлэл авсны дараа олоо нэг нийтийн ойлголцол бол арай өөр төвшөнд очих болов уу гэж хараад байгаа. Яг энтэй адилхан одоо жишээ нь Японд очиод ингээд Японы мангач нартай ч юм уу ингээд хүмүүстэй уулзахад өөдөөс бүртөө жамуух момох гэж яриад байдаг байхгүй. Пүү яаж мэдээд байгаа юм бэ гэдэг юм. 93 онд манай нэг сайн түүхээр нилээ алдартай мангачин нус товчгоор юу хийсэн штэ. Тэрийг одоо чинь манай Японы тий 80-аад он төрсэн залуучууд бол ер нь бүгд мэддэж ш 80-70-аад оных бол бүгд Японд л одоо Монголын эртний түүхээр толгойг ингээл бас нэг талаар бий болгоцсон. Тэр нэг 10 цуврал ном гарцсан зэ манга гарцсан. Тэгээд 93 онд хийгдсэн. Нөхөр арчилгаараа л 90 он болоод 91 он болоход л Монголд орж иржсэн байгаа байхгүй. Тэр алдартай мангачин Монголд ирээд судалгаа хийгээд нуус товчгоор ном хийцэн байгааг одоо би хийзээ мэдэж тэгэхээр 2010 хэдэн онд мэдчих байгаа байхгүй. Тэгээд би тэрийг үзээд хараад янз сайхан. Одоо тэгээд бас ийм сони юм байна шүү дээ. Бид нар бол энэ удаа зүгээр Сүхбаатар энэ домог хэрхэн бүтсэн тэр домогтгүн хэрхэн одоо бий болдог одоо хүртэл оршсоор байгаа тэр домог нь юу вэ гэдгийг нууцыг ингээ нээж ин гэсэн санаа. Гэтэл нөгөө талаасаа одоо та нар ингээ бодоод үз. Game of Thrones гэж байж гэн тийм ээ. За дээр нь Мулан гэж байж гэн алдартай. Энэ хоёр бол хоёулаа Монголын сэтгвтэй холбоотой. Game of Thrones-ийн бүх үйл явдал бол Монголын эзэнт гүрэн яг хэрхэн хямарч исэн тэр процессыг шахсан. Тэгээд Шотландын дэвсгэр дээр арай өөр примитив маягаар ингээл дарамжуулаад орчин үеийн зохион байгуулалт хийсэн. Ийм л зохиолч шүү дээ мэдэн шүү дээ. Одоо зохиолчд нэг хүртэл Монголын эзэнт гүрний буюу монголчуудын засаглалын төлөв тэмцлийн сэдвүүдийг бид ашигласан юмаа гэдэг. Тэгэхдээ дэлхийн бүх засаглалууд тэмцэл хоорондоо яг төстэй. Тийм. Яг л ийм төстэй нэг төвх. Бүх шашин адил гэдэгтэй адил баг. Ийм. Мулан гэл тэгэхэд чинь одоо Монгол гар болт өмнөд мужуудын буюу одоо хүнүүгийн нэг авгуудын одоо эмхтэй штэ. Тэгэхээр энийг бол хятад авчаал те. Ингээд амар дэлхийдтэй юм болгоол. Тэгэл тэр нь болохоор тэр хүмүүс юу гэж үздэг вэхээр за яах вэ? Хэний чинь нэрийг ашиглаж болно Мулан хятадч байсан гэд хүмүүс ойлгоно. Эцсийн дүнд нь зорилго нь бол хүмүүст ийм одоо өвөрмөц гоё түүх байсан шүү гэж стори ярьж өгч байгаамаа. Гэл. Тэгэхээр Монгол бас яг ийм өөрийн энэ гоё контентуудаар гоё юмар ингэж дэлхий дээр гарч ирэх. Бид нар бол Сүхбаатарын тухайн тохиолдолд ярьж байгаа боловч бид 2000 жилийн түүхийг хийхийг хичээнэ гэсэн тийм өвөрмөц зорилго байх нь шүү дээ. Тэгэхээр энэ бүхэнд бүх нөгөөх бид нар Avengers-ыг үздэг шиг, Marvel-ийн юмнуудыг үздэг шиг, Hollywood-ийн кинонууд үздэг шиг адлын явдал зүгээр л миний амьдралд ч бий, та нарын амьдралд ч бий, Монголын түүхэнд ч бий. Зүгээр энийг олж хараад яг тухайн тохиолдолд цагаа олж ямар арга хэлбэрүүдээр үзүүлэх вэ гэдэгт л асуудал байдаг болохоос адлын явдал, контент, домог гайхалтай зүйлс хаанч байгаа. Тийм учраас бид өөрсдийнхөө домгийн нөөцийг өөрсдийнхөө энэ баялаг адлын явдал гайхалтай бусдын зэндатай байдаг бүх зүйлүүдэд дахиад авдраа ухаж үзэх хэрэгтэй байна. Тэгэх юм бол тэгэл бид яг адилхан. Тэр одоо дэлхий дээр гарсан гайхалтай бүх контентууд чинь ямар нэг үлгэр домог, ямар нэг баатарлаг туулс, ямар нэг хайр дурлал байгаа. Тэр нь манай гисрийн тууштай адилхан, жангартай адилхан, зүгээр нэг үүлэгтэй адилхан, хошин шогтой адилхан. Бусдаа яг адилхан. Тэгэхээр бид өөрсдийн кластер буюу өөрсдийн кластер, өөрсдийн тайп, өөрсдийн хэв маягийг өөрийнхөө орон зайд бий болгох гэдэг нь бидний тэмцэл, бидний ололтын чухал нь болохоос
бид бусдыг дуурайгаал зөвхөн тэнд л тэр байдаг юм байна, энд л энэ байдаг юм байна гэж харах хэрэггүй. Бид яг адилхан. Тийм учраас энэ түүхийн давцсан дээр Монголын түүхийн хамгийн адал явдалтай, хамгийн сонирхолтой, хамгийн урам дэм авахуйц тэр хэсгүүдийг одоо бид нэр ингээд гаргаж харуулбал. Одоо нөгөө ᠤᠨᠾᠾᠾ гэдэг шиг Шекспирийн зохиолууд гэдэг шиг адал явдлууд бүгд тэнд өрнөдөг бол энд бас адилхан. Тэгэхээр энэ өнцгөөс нь харуулвал уулын зүгээр гэж бодож байгаа. Тийм. Тэгээд нөгөө одоо Disney дээр чинь бол тэгэл янз бүрийн нөгөө үндэстнүүдийн Европын дээр үеийн үлгэрүүд явж байдаг те. Монголын одоо тэр Мулан ч гэсэн одоо явж л байна те. Тэгээд нөгөө би баг бахта нөгөө Eagle телевиз дээр ямар ном билээ те. Супер ном билүү, шидэт ном билүү нэг юм юуны Христийн тийм хүүхэлтэй гардаг байсан. Тэгээд бас одоо юунууд их гардаг байсан л да. Нөгөө Моисе яаж одоо юунуудыг жүүдүүдийг Египтээс одоо авч гарсан өөр чинь нөгөө хиний 12 хүү Джейкоб юу хичээлээ бас одоо нэг Израилийн энэ юм түүхүүд байгаа байхгүй Библийн түүхүүд тэрийг ингээд лаггой хүүхэлтэй болгоцсон. Тэгэл тэрийг үзээл ингээл тэгэхэд тэр бол тэр цаана одоо Израилууд чинь дэлхийд хэдэн сая хүнтэй байлээ те. Маш одоо цөөхөн тийм үндэстэн мөртлөө тийм том одоо баялаг түүхтэй том юм одоо номтой те. Тэр номноосоо ингээл тэрийг сэргээгээл одоо юу гаргаал хүүхэлтэй гаргаал тэгээд нөгөө дэлхийд дахны хүүхдүүдийг өөрсдийнхөө тэр юунд түүхийг сургаад өөрсдийнхөө тэр эргээд дархлааг ингээд бий болгоод байгаа байхгүй үндэстний дархлааг бий болгоод хинч одоо дэлхийд еврейчүүд гэж мэддэг те одоо ингээд цойлогсод энтергээл ном гараал яа тэрэн шиг бид нар бас яг өөрсдийнхөө тэр түүх домог юмыг бас ингэж юу болгож одоо алдартай болгох нь бас эргээд бид нар гой санаа хэллээ. Чухал юм шиг санагдаж байгаа. Их сайн гой санаа хэллээ. Тэгэхээр бид танд тийм хэл байгаа. Та нарын өмнөх үеийн бүх хөгжүүл чинь энэ бүх нөөцийг бэлдээд өгцөө. Бүх адал явдал, бүх контент чинь байгаа. Та нар тэрийг одоо нөгөө оюу толгоон дор нөгөөх нөөц буюу ордынх нь нөөц байгаа гэдэг шиг түүхэн нөөц, энэ контентын нөөц гэдэл барагдчихгүй та нарын өмнө байгаа. Та нар харин оюу толгойг биш өөр нэг арлыг ухахаар явах биш. Оюутлынхоо нөөцийг гаргаж ир дэлхий дээр бий болох үеийн залуу үеийн байхгүй. Жишээлбэл одоо та нар ингээд түүх унших. Би бол түүхийг сонирхолгүй миний багт түүхийг сонирхолгүй заадаг байсан. Түүхэнд жаахан дургуудаг байсан. Тэгээд энэ дэлхийд тойроод аялаад дандаа энэ дэлхийн ертөнцийг танилцаад адал явдлын уран зохиолын ертөнцийн тунд амьдраад ингээд ирсэн чинь түүх гэдэг чинь нарийн дээрээ бүх энэ уран зохиол, бүх адал явдал, бүх тэр одоо нөгөө Холливуудын нөгөө дэлхийд даяар алдарсан бүх зүйл юунд байдаг вэ гэхээр түүхэнд байдаг. Тэгэхээр нөгөө түүхийг сонирхолтгүй бичсэн учраас бидэнд ойлгохдохгүй байгаа болохоос үнэндээ тэнд хамгийн сонирхолтой адал явдлууд байдаг. Тийм учраас өвгдөөц энэ монголчууд чинь яг тэр Израилууд тэр одоо англосаксуудтай адилхан энэ түүх агуулгын чинь хамгийн дээд зэргийн юмнуудыг үлдээцээ. Тэр нөөц чинь байгаа. Та нар одоо олборлож чадах уу? Хийж чадах уу? Дэлхийн ертөнцийн яг энэ зэрэгцээ тэднэртээ явуулж чадах уу? Чадахгүй байлаа та нар бусдын тэр сайн олзуурладаг хөрөнгө оруулагчдыг авчираад Холливуудын давцан дээр, дэлхийн давцан дээр гаргах уу? Ийм зорилгууд хэрэгтэй байгаа юм. Бид нөгөө улс орноо алдаршуулахын тулд, дархлааг нь хадгалахын тулд, бусдаас дутхгүй гэдгийг мэдрүүлэхийн тулд ийм хэлхээ холбоон дээр, ийм үйлдвэрлэл дээр ажилламаар байгаа. Тийм л хандлагуудын нэг ч манай Эрдэнэ хоёрын хэлээд байгаа юм шиг. Тэг яг тэгээ одоо би бол яг энэний чи хойноос одоо дагна ажиллаж байгаа хүн байгаа юм. Тэгээд бодохоор асуудлын гол нь хаана вэ гэхээр сүүлийн 5 гаруй жил бид нэр яг гадагшаага энийг гаргах тал дээр илүү их анхаарлаа. Тэгээд жишээ нь Монгол хүн чи их том сэтгэвтэй биш шүү дээ. Шууд Холливуд ярин те шагнал авал цом авал гэдэг Оскар маягтай те би бол бас нөгөө Оскар авахлаар үсээ тайрна гэсэн хүнтэй ч гэсэн бүсгүйтэй ч гэсэн таарлаж илсэн Монгол гих мэтлэнгээр ингээд Монгол хүний нөгөө юу бол их санаа бөгөөд амбиц нэг том юм байна. Тэгээд ер нь бол шууд хамгийн туйл руу дайрдаг тэм сэтгэлгээний онцлог нь манай үндэстэнд ер нь том баг хөвшин залуу ер нь
яд үзүүдөө баян мөнгөтэй мөнгөө чаддаг ч хамаахгүй. Тэгтэл сүүлийн нэг 5 жил гадны контент үйлдвэрлэгч тэгээд хүмүүстэй ингээд яг тулж ажиллаад өсөл байдал дээр нь ажиллаад үзсэн. Тэгээ миний эренэлж бас эхлээл тэр л байгаа юм л да. Нэг контент хийж аваад одоо бушуухан л гадна гаргаж л их хэмжээгээр борлуулж л санаа амрах гэдсэн байхгүй. Тэгсэн чи эргээд одоо ингээд яг харсан чинь бид нар эхлээд энэ өөрсдийнхөө Монгол улс яг энэ өөрсдийн хүүхдүүд өөрсдийн залуучдын орон зайн дээр контент ингээд эхлээд дүүрэх хэрэгтэй юм бэл. Эхлээд бид нар өөрсдийнхөө одоо шинэлэгдэж авах хангах хэрэгтэй юм бэл. Тэгжээж л ерөнхийдөө гадагшаа ярина уу гэхээс биш суургүй юм байна. Ерөөсөө бид нар чинь контент үйлдвэрлэх суурь алга тий тэр контентийг олборлох соёлж алга технологич алга ингээ үндсэндээ энд ингээд нэг тийм төр байж байгаа юм шиг за төр нэг кино хийж байгаа тэгжээтэл нэг Холливуд руу явах гэж байгаа хүн шиг тий. Гэхдээ хизээч яг бод байдал дээр тэр царайгаар бол Холливудад очиод тэнцэгчгүй юм шиг. Тэгтэл чи энд нэг юм тодорхой төвшингийн юм хөрс үүсгэх хэрэгтэй юм бэл. Тэгээ энэ жилээс л баг би сайн ярих юм бол одоо илүүтэйгээр дотоодынхаа зах зээл дээр анхаарах хэрэгтэй юм байна гэд бодож шít тий. Тэгэхээр одоо та хэдий ингэ хийж байгаа энэ подкаст ч гэсэн гадны хүмүүс их үзээд байгаа бас нэг шалтгаан нь яг энэ Монголоос ч нөгөө сорс авах гэдэг шүү дээ тий. Ингээд их юунуудаа мэдээллүүдээ, контентуудаа тий. Тэгэхээр Монголд байгаа одоо энэ контент үйлдвэрлэгч нар бүгднтэй нэр нь би бас танилдаа ингээд уулзаал яриад гадагшаа л хандлагатай байдаг байхгүй. Гэхдээ ингээ яг бодоод байсан чинь би одоо юу гэж боцож уриалдаг болмоор байгаа юм гэхэлэр дотгошоогоо хандмаар байгаа байхгүй. Дотоодоо их сайн хийгээд дотоодоо энэ зах зээлээ хөгжүүлэх, соёлоо хөгжүүлэх, хүүхд залуучуудаа төрөлсөн контент өгөх яг энэ хэсгээр ажилламаар юм бэл. Тэгэхгүй болохоор энд суур үсээгүй тохиолдол бол бид нар хийж гарахгүй юм бэл л дээ. Тэгэхээр би бол одоо жилийн өмнө баг зарагдаад явгангаа алдсан. Тэгээд тийм хүн болоод ус гэдэг байхгүй. Япон юм уу тий. Тэгэхээр чин эргээгээ харахаар нэг Монгол гаралтай тэгээд дээд сургууль гадаад сурж ягаад тэндээ ажиллаад тэгээд нэг шар ихнэр аваад тэгээд хэдэн үер тэнд үлдсэн хүн байдаг шүү дээ тий. Энэ чи өөрөө нэг талаараа яг Монгол хүн гаднаас сурж болж гин ажиллаж амьдарч болж гин гэдэг баталгаа болж байгаа ч гэсэн яг цаад зургаараа Монголдоо юм бүтээсэнтэй харьцуулахад яг ямар үнэлгээ гарах болгодог зүйл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр ялангуяа энэ Монголынхаа энэ орчин зах зээл нөхцөл байдал ерөөсө голдгүй юм бэл. 3 сая хүнтэй зах зээл гэдэг бол баагач юм биш юм бэл. Гэдгийг ойлгосон. Тийм. Тэгэхээр сая хэрэглэгч юм уу 100 мянган хэрэглэгчээ барихын тулд ямар ширэн өрсөлдөөн болдог вэ гэдэг нүдэрээ хараад ирсний дараа бол одоо манай Монголын зах зээл гэдэг юм чинь бол надад бол маш сайхан харагдаж байгаа шүү дээ. Яасан сайхан юм бэ. Намайг хүлээгээд байж тэгээд малмаар санагдаж шүү дээ. Ер нь бол монголч одоо нэг тийм нэг ясандаа тийм нэг аглаг арал маягийн орон шүү дээ. Өөрийн гэсэн соёл, өөрийн гэсэн тийм амбиц юмтай. Тэгээ 3 сая хүн мөртлөө монголчууд чинь бас нэг тийм өрмөц онцлогтой. Өөрөөр хэлбэл тэр тэмүүлэмтгий урагшаа тэмүүлсэн тэр хандлага нь өөрөө эдийн засагт их нэмэртэй. Өөрөөр хэлбэл монгол хүн чинь бусад хүмүүс их ухаалаг, суурин амьдралын хэдэн үеэр явсан учраас амьдралынхаа мөнгөний нэг хэсгийг тийм юмд төлөвлөж байгаа штэ. Монгол хүнд бол тийм биш. Ерөөсөө ирээдүйд байж болох нөөц буюу эсвэл өөрөө жаахан 10% хэрнээ 100% юм авах гэж ирмэлцдэг тийм сэтгхүү байна. Энэ бол одоо тийм ухаалаг бус сэтгхүү гэхээс илүүгээр энэ бол маш их тэмүүлэгч сэтгхүү. Тийм учраас 3 сая хүнтэй зах зээлийг үнэхээр энэ төр засаг улс орон гэдэг докторжоод энэ шилжилтийн үеэд авдаг болвол энэ 30 сая хүнтэй тэнцэх хэмжээний багтаамжтай зах зээл. Монголчууд өөр их зарлаг гаргадаг ард түмний хэлбэр. Зарлаг гэдэг нь өөрөө орлого сайн байх юм бол тэр хэрээр эдийн засаг маш хурдтай тэлж буюу динамикт ордог тийм сайн эдийн засаг үүсдэг тийм хэлбэрлэлтэй бас нэг талдаа. Япончууд ч ингээд мөнгө хураагаад ингээд хадгалаад байх биш. Монголын мөнгө маш хурдтай иргэдэг, том хэмжээгээр иргэдэг тийм болно. Тэгэхээр монголчуудын өөрсдийнх нь сэтгхүү бол тийм. Тийм учраас би боддгийн энэ 3 сая хүнийг нэг одоо бусдын зэндата цалинтай наацх нь одоо нэг юу гэдэг юм те нэг $1000 заадал гэхэд 4-5 мянган долларын хэмжээтэй ийм цалингийн орлоготой ард түмэн болгоод үүсгэх юмсан гэж. Тэгвэл энэ ямар их юм энэ Монгол улс
бусдыг ⠤ᠨᠨᠾ татаж дотроо ямар том эргэлтүүд бий болж ямар их өндөр одоо төвшний одоо хэрэглээтэй хэрнээ тэр хэрээр одоо багтаамжтай ийм нийгэм болох бол энэ ерөөсөн гэж бодоод байгаа. Ерөөсөн гэж яага бодоод байгаа юм гэхээр монголчууд чи ерөөсөө дэлхийн ертөнцийн сорилтонд ороогүй. Одоо чинь манжийн 300 жил, Оросын зөвлөлт бод улсын хязгаарт ингээ 300 жил ингээд энүүхэндээ л байгаад байсан ба шүү дээ. Тэгэхээр одоо бид нар дэлхийн ертөнц рүү яваад нэг 30-аад жил болж байна. Гэтэл ард түмнүүд яаж одоо дэлхийн ертөнц дотор сорилтонд шалгагддаг вэ гэхээр олон үеэрээ явж сорилтонд орж тэр Германы монгол хүн, Америкийн монгол хүн, Австралийн монгол хүн гэдэг чинь генерашн дараа үеэрээ гарч ирж тэнд тамга дарж тэнд монгол хүний суу алдрыг мандуулж эргээд улс орон энэ оригинтойгоо холбогдож оригин нь өөрөө дэлбэрж цэцгэлж ингэж явж ээж жинхэнэ монголчууд чинь энэ юм байж таа гэж мэдэгдэнэ. Түүнээс одоо бид нар бол ингээ 30-аас жилийн сорилтын дотор эхний үеийн монгол хүнч гадаад бий болоогүй дэлхий дээр. Тий иймэрхүү. Тэгэхээр зэрэг бид энэ арлаал ингээл цэцгэлүүлээд байх тусам нөгөө дэлхийн монголчуудын төв нь болоод дээр нь одоо энэ Монгол улсаал одоо гой байлгаад байх тусам цөөхөн хэрнээ нөлөөтэй соёлтой тийм байх бололцоотой. Яг тэгэхээр бид нар бол нэг тийм Уганд ч гэдэг юм уу одоо Адаглал Аргентиныг ярил л да тэр энэ төр шиг тийм жижигхэн төвхтэй орн биш байхгүй юу? Бид бол ингээд хүн төрөлхтөн дээр ингээд леженд ингээд бий болгоцсон. Already built it. Айл хэдийн ингээд домгийг бүтээсэн улсууд. Тэгээ одоо эдгээр энийг нэг баяжуулах дахиад одоо бид тэд шүү гэж хэлэх. Дэлхий дээр ч одоо энэ еврейчүүд, армянууд, за тэгээд дайнууд, тэгээ монгол жижигхэн мөртлөө маш урт төвхтэй, тэгээд империйн төвхтэй, тэгээд маш хүчтэй байж соёл нь бөгөөд өөрийнх нь амбиц нь хүчтэй байдаг 4-5 жижиг үндэстнүүд эднэр байхгүй. Армяны эрдний армай согдоос ахгуулаад тэр бичгийн соёл одоо хүртэл индипендент бичгтэй байдаг тэр чадвар еврейн тэр одоо том иргэншлүүдийн дунд одоо хүртэл дэлхийд ямар байгаа нь дайны вайкнуудын үндэс шүү дээ одоо юунууд дайнууд чинь дайнуудын тэр Европод бий болгодог өөрийнх нь амбиц тэр чадвар монголчуудын дэлхий дээр хийсэн түүхэн одоо энэ их олон дэлхийн ертөнц бүхэлдээ сойрчмол иргэд болцсон байхад нөгөөх сонгуул үйлчлэлт буюу бэлчээрийн үйлчлэлтийн сонгуул ахын сүүлчийн арал болоод байж идэг. Өөрөөр хэлбэл тэгээд хэл соёл нь байгаа төрх нь энэ өөр байж байгаа иргэншлийн энэ чадварууд нь онцгой онцгой байхгүй. Тэгээд бид болохоор зэрэг өөрсдөө тийм хоосон магтах биш. Бодиттой өмнөх хэвээр. Нөгөө төгөр бол өөрсдөө хит сул дараа байна гэж бодох боломжгүй. Жишээ нь одоо Монгол юу юм бэ гэж ярьдаг хүмүүс зөндөө байгаа шүү дээ. Тэднэрт нэг л зүйл хэлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгвэл хичнээн үндэстэн монголчууд шиг түүх бөгөөд соёлын өөр байдлуудыг бий болгож одоо хүрт тогтож байна. Дэлхийн супер эзэнт гүрнүүдийн дотор өөрийн иргэншил нь стил байгаа үндэстэн хэр байна гэж тоолоод үзэл гэж хэлэх хэрэгтэй байна. Нэг. Хоёрдугаарт ингээд монголчийг сонь шүү дээ. Одоо 10 сая монгол байна. 3 саяын тусгаар тогтносон тийм ээ. Тэгтээ олон хүн гаднаас ирээд бүр одоо Монголд ирээгүй одоо барууны том соёлтой хүмүүс гэсэн ирээд юу гэж боддгоо гэхээр за мэдээж энэ бол Орос Хятад хоёр гэдэг агуу их том соёл иргэншлийн дунд удаан хугацаанд нохлогдсон нөхдүүд би ямар ч монгол хүнтэй хаттаар эсвэл орсоор ойлголцож болно гэж боддөг юм байна л да. Хүрээд ирсэн чи тэр хоёр хэл огт оргүй. Зүгээр л монголчууд ярьж идэг. Гэхдээ яахаар ийм том улсуудын дунд энэ хоёрын нөлөөнд 200-300 жилийн турш ээжлэгдсэн хэрнээ яг монгол хүн зүгээр л монголоор яриад тэгээд өөрөө нэг тийм хэдэн зуун сая хүнтэй улс орн шиг нэг тийм өөрийнхөө байдаг юм сонирхоод байж байгаа. Тийм сонин хүмүүс вэ гэж. Тэгэхээр энэ бол магтаал биш байхгүй. Энэ чинь бодит байдал. Бодит байдал. Ийм л байгаа. Тэгэхээр Монголын хүчин зүйлийг зөв үнэлэх хэрэгтэй. Туркийн нэг хүн ирээд танд юу гэж хэлсэн гэлээ? Наадмаар тэр жил олон жилийн өмнө би ч яг нөгөө дэлхийн улс орнуудаар янз бүрээр ингээл явна. Тэгээ наадам дээр Турк нэг 7-8 жил болчихно. Монгол орчуулагчтай ингээд байхгүй. Тэгээ наадам болчихно. Манайхан ч одоо нөгөө наадам ч мортогоо давхаад нөгөө бүжгэн ингээл яваад дараа нь бүхчүүд гарч ирээд л. Тэгсэн нэг Туркийн ингээд би харсан чинь 2 настай дөө. Тэгээд эрдэмтэд хэлсэн юм л да. Тэгээд настай дөө 2 ингээл бүр их шимтэл ингээл хараад.
Тэгсэн ингээ нэг харсан чинь зэрэг нэг нь ингээд яг тэр нөгөө бөхчүүд гарч ирээд ингэж хэлсэн чинь ингээ нулимсаа арчиж байхгүй. Тэгэхээр би яг нөгөө энэ ёслол дуусгын алдад хажууд нь очиод танилцаад та түрүүн нэлээ хоёроо гээд гисэн чинь толгоогоос ихсээд ингээ юм хэлэхгүй байжсэн аа. Би ойлсон штэ гэж. Та яагаад ойлоо гэдгсэн чинь. Ийм сони юм үзнэ гэж бодоагүй. Бид 80 сая хүнтэй. Бидэнд өөрсдийн үндэсний церемони бий юу? Фестивал одоо ийм наадам шиг юм гэж бодхолоор үндэстэн гэж энийг л хэлдэг юм байна. Ийм гайхамшигтай. Энэ цөөхөн мөртлөө өнөөдөр зөвхөн дэлхий дээр онли зөвхөн эднэр хийж чаддаг, эднэр тоглодог соёлын үнэт зүйлийн фестивал байна. Ямар хүчрхэг юм бэ гэж бодсон. Үнэхээр туркуудын домгийн үлгий гэдэг чинь үнэхээр энэ дээр үлдсэн иргэншил гэдэг чинь хүчтэй байдаг юм байна гэдэг ийм санаа гарнадад нэлээд удаан тайлбарлаж хэлсэн байхгүй. Тэгээ би их уярлаа. Үнэхээр монголчууд л гайхамшигтай байна. А бид ийм байгаасаа гэж би бодсон юм а гэж. Та нар тэгэхэд ингээ эргээ бодоод үзтээ. Оросд, Солонгост, Японд за магадгүй Хятадд бидний иргэн тойрон за барьцил хаана ийм том celebration байна. National. Тэр маскарад энтер гэдэг чи яах вэ? Испаниас зүүж очисон гэдэг багны баяжуулалчтай хожим үүссэн зүйл. Хятад яг үндэсний баяр гэж яадаг юм. Японд үндэсний баяр гэж яадаг юм. Солонгост яадаг юм. Тэгтэл энэ хөөрхий хідэн нүүдэлчд нөгөө цугладаг байсан эртнийх нь уламжлал, нөгөө хүчрхий эрчүүд нь гарч ирдэг, нөгөө морд нь бүх юм яадаг тийм церемонд байсаар л. Тэгээ бид энийг өөрөө гайхалтай соёлын ивент, гайхалтай unique юм одоо culture event юм а гэдгийг одоо хүртэл сайн ухаарахгүй л яваад байгаа. Тийм биз? Дотор нь байгаа болохоор. Дотор нь байгаа болохоор. Тэгээ айчмдаа боловсрно. Гэхдээ зүгээр эмгэнэлтэй зүйлэн зөв цаашаа ярих байгаа л да. Энэ бүхэн it will be this affair гэж хэлдэг шүү дээ тийм ээ. Энэ бүхэн байхгүй болно. Гэл бодох хэрэгтэй. Нүүдэлчдийн соёлоо. Нүүдэлчдийн соёл байхгүй болно. Бид нэр бүслэлтэнд байгаа. Яг ихээр бүгдээр нүүдэлж байсан дэлхий. Суурьсаар бүгд суурьсаж явсаар байгаад тэрийг гоё гисээр байгаад тэгээд хамгийн сүүл бид яагаад үлдсэн бэ гэхээр бид хүчтэйгээсээ илүүгээр бид бэлчээрийн нүүдэлчд буюу нөгөө сонгодог нүүдэлчдийн иргэншил байсан учраас бид маш том талбай дээр хүчрхэг тим байсан учраас л үлдчихэж байгаа. Тэгээ одоо энэ бол хомигдал байгаа тий. Одоо ингээл хомигцаар одоо бол Улаанбаатарт бол бидний нүүдэлчд байхгүй, аймгийн төвүүдэд байхгүй болж эхэлж байна. Хөдөө тал руу гарна. Тэгээ сумын төвд байхгүй болно. Тэгээ зөвхөн нүүдэлчд үлжээ хаваржаа нүүч чадхай болно. Олон хүмүүс нүүдэлчин малчин байх сонирхолгүй болно. Өөрөөр хэлбэл бид нарыг 2000 жилийн турш бий болгож ирсэн яг амьд үйлдвэрлэлийн индастри буюу энэ мал аж ахуй гэдэг чинь аяндаа сонирхлын бүс байхаа болно. Тэгээ фермерүүд болно. Тэгээд бид нар чинь яг нөгөө уугуул хүчтэй суур эдийн засгийн гайр гэж хэл буюу үнэт зүйлийн гайг бол мөхөх юм байна л юм. Тийм юмр бол одоо явах. Тэгэхээр одоо өөр юм яриа. Ягаад гэвэл би ингээ ярих юм бол ингээ хотлоо яриад ингээ дэн дэлхий тойроо явж та нар ярьсан энэ оролцуулмаар. Бидний сайн ярих. Тэг яг уу тэгснэ одоо ингээ буцаагаад ярих юм шүү. За таны ярьсан юмнуудыг анализ хий. За нэг Монгол ус сөнөгч юм байна. Хоёр төр худалдаа авалт хийнэ гэдэг 200 зээлэр авцсан та загнаад исэн мэт тийм. Ямар ч зүйлсийг тооцоогүй гэдэг намайг. Гэдэг шиг. Яг одоо тэгээд бас илүү арай сонирхолтой гэж бодож ярмаар юм бол юу байгаад байгаа. Би одоо ингээд Бадмахыг энэ подкастт орго хэлэхгүй юу. Үгүй тэгээ одоо ингээд гингот Бадмах бол одоо түрүүн өөрөө хэлсэн шүү дээ. Тал шиг ганцхан эфирээр ганц гараад бүгд мэддэг тийм үеийн хүн чи. Одоо бидний үеийн одоо энэ сувгийг бол нөхрөө ороод ийн гэдэг чинь нөхрөө сонирхлынхаа бүлэг рүү ороод ийн гэдэг шүү дээ. Тэгээ би бол хамгийн их сүүлийн үед анзаараад байгаа юм болохоор хүн яг нөгөө үетэйгэл үедээ төрж өсөөл ингээл цаг үедээ амьдрал явдаг юм шүү дээ. Тэр ямар хүн хамгийн баялаг байгаад ийн гэхэлэр өөрийнхөө үед угаасаа байгаа учраас байгаа шүү дээ. Тэнгууд өөрөөсөө одоо өмнөх үеийнхэнтэй их ойрхон байдаг. Өөрийнх нь дараа үеийнхэнтэй их ойрхон байдаг. Тийм ирмэлзэлтэй хүн бол бас нэг одоо өөрийнхөө үеийг жоохон сунгах гэх юм уу та тий. Нэг хүн дотоо нэг хідэн
үе гэж авч үзвэл одоо хэдэн жилээр хэмжигдэхэр чинь тэ нэг хэмжээ байвал хүн өөрөө жоох идэвхтэй байвал хойшоо урагшаа гэдэг жоохон тэлчмэр юм шиг байна. Тэнгуут одоо жишээ нь би бол одоо хамгийн ихээр найзынхаа хүрэг залуучуудаар тэлмэр санагдаад байдаг байхгүй. Жишээ нь бол би одоо та хэд бол амар дуртай шүү дээ. Гэдэг ч юм уу те. Миний дагж байгаа юм бол ихэнхдээ залуучууд малуучууд байгаа байхгүй. Яг юу н сонирхолтой байна. Яг юу н шин одоо тийм фрэш байгаа шүү дээ. Одоо жишээ нь өмнөх үеийнхэн та ингээ уулзхлаар ирээдүйн зах зээл юм уу? Тийм ингээ тогтцсон гэж хараад байна уу? Тийм тогтцсон юм байгаа шүү дээ. Тэндээс яг сайныг бол ингээд мууг нь авахад залуу хүмүүс төр юу маш их гоё яваад байгаа гэхэлэр одоо юу гэдэг нэг шин юм ингээд харж авах боломж нь айгүй их байгаа залуу хүмүүст. Тэгээд нөгөө нэг талд нь бол би нэг юм өөрөө их анзаарч байгаа. Яг энэ дээр илүү их ингээд анхаарахаар хит залуу хүн хит хөгшин хоёрыг хооронд уулзуулаа ярилцахаар ерөөс ойлголцдог. Тэгээд хөгшнөөч бүр ингээд гэд залуунч бүр гэд ингээд ерөөсөө зөрөөд идэг. Яг тэр дунд байгаа нөхөр байгаа шүү дээ. Нэг хөгшинч биш залууч биш те. Тэр нөхдөд чи ингээд нөгөө залуугаас нэг холдчихаагүй хөгшин рүүгээ хөрөх явж байгаа ч юм уу те. Тэр нөхдөд чи айгүй юм баланс тарагдаад байгаа байхгүй. Тэгээ энэ хугацаа чинь хэсэг хугацааны дараа явбал ингээ үнэхээр хөгшин хүн болчих юм бол хөгшин хүн болох юм байна л да. Ингээ нар маранд нарлсгээл ч юм уу те. Тэгээд асуудлыг гол нь одоо хаашаа яваад байгаа гэхэлэр энэ үеийн хоорондох одоо ялгаа болон тэрний хоорондох ойлголцол ямарваа нэг хүн дээр их сайжрах юм бол үндсэндээ тэр хүн бол ингээд нөгөө айгүй олон талт хүн болох гэдэг байгаа байхгүй. Миний хар. Тэгэхээр одоо жишээ нь ингээл би бүр бас бодчихлоо 3 хүн уулзаад нэг сэдвийн талаар одоо ингээл ярил л та тий. Тэгээ манай үе тэгдэг гэсэн л гэж ярих юм билээ шүү дээ. Тэгэн гутлаа нэгнийхээ үе та нар тэгээд байгаа юм уу гэл. Хамгийн энгийн жишээгээр хэлсэн чинь манай нэг найз хэлчихсэн байхгүй. Манай үеийнхээс хүүхэн нарихтаа бүтэхгүй гинэ. Ямар стилтэй ихлэ уулздیں гинэ. Тэгээ уулзаад ихлэ хоол идэнэ гинэ. Хоол идэл хоолноосоо юу ягаал караоке болоод караокеноосоо диско болоод ингээл бүр яал идэг гинэ. Үу салахгүй. Айл үеийнх. Одоо манай үеийнх. За. Тэгвэл ингээл бүр салдгүй гинэ. Ингээл тэгэл нэг өөр цайхаа алдд нэг хүүхэн иргүүлж байгаа маягтай болдог гинэ. Тэгж юу манай дараагийн үеийн залуучтай амар юм байна гинэ. Уулзлаа яах вэ? За тэгээ болчихдог гинэ. Тэгээ одоо би чинь энийг мэдэхгүй заяа. Нэрэл миний одоо тэгээ миний бодож байгаа стилээр бол нэрэл нэг юм хүүхэн саймжруулж за ихлэ хоол идэхүү гэл те. Оршлоор. Тэгээ хоол идсэн чи одоо дуулмаар юм эсвэл одоо яамаар пав дормоор ч юм шиг те. Өдигээ яваад идэг те. Тэгээ бүхэн бүр тэдэн хойнод үүр цайхаа алдад болох хэвээр юм шиг те. Тэгсэн чинь яг танаа үеийнх тэгж гин үү жишээлх юм бол өөр үе байна л да. Тэгээ одоо ингээ 20 та залуучууд чатлал юугаар хичээл шийдс талаас ингээл захим зураг сүчээл те. Тэгээд ойлголцоол уулзаал тэгэл гэрэлжиж байгаа улсууд байна, болцож байгаа улсууд байна. Сүүлд нэг ийм хандлага байна гэж яриад байгаа. Бидний үед бол одоо бараг л зүүчгээд юм л да. Тэгтээ тийм байсан л байхаа л да манад. Одоо охтууд нь илүү их юутай болцсон. Одоо уул нь эр хүн бол ингэж хөөцөлдөж эмхтэйгээ аан хийх гэлөө. Одоо юу яан штэ. Тэгээ араас нь одоо бидний хар бол танаа тийм ээ. Танад бол одоо хөвгүүдээ их октод нь агнадаг. Тим хэлбэртэй болцсон гэж үнэн үү? Одоо тэгсэн тийм. Октод нь бол одоо яг ер нь бол баг рекламадад өөрсдөө одоо рекламада тий. За би бол ийм тийм тэгж байгаа шилээд тах шиг л шүү дээ. Тийм үү. Тий. Тэгэхээр нэг төрлийн ам байж болох юм л да. Эсвэл одоо юу ч гэх өрх юм тий. Одоо тэгээ жишээ нь ингээд нөгөө танахантай ингээ харьцуулахаар за би бол бадмахаас мэдээж ингээд нилээд үү тий. Тэгэнгუთ та чинь болохоор надаас нэг 10 ч юм уу зөрөгтэй байгаа байхгүй. Тэгэнгუთ яг одоо чинь танаа үеийнхэн дээр тийм юм ингээд одоо би өөрийнхөө үеийнээс бас сонсоод байгаа байхгүй. Өө тэр дараагийн үеийнхэн ч бүр тэгдэг болчих гинэ гээл. Гэхдээ тийм юм багтаа гээл тий. Тэгээ энэ дэр одоо бадрал хариулах бах та. Хамгийн дуршлагтай шүү дээ. За бадрал хариулна уу? Хамгийн дуршлагтайгаар аюу. Тий. Гэхдээ яг би зүгээр номноос л уншиж ирсэн л та. Тэгээ яг тэр нь
Би ч одоо тиймэрхүү бэлгийн амьдрал өнөлдөх орой орсон шүү дээ. Тэгээд эрт орж байгаа. хангартай харьцуулахад ер нь орой орлоо шүү дээ. Тэгээд яг хангарахтай харьцуулахад орой орсон. Тэгсэн чинь одоо нөгөө яг тиймэрхүү хөл тавьж үзлээ л дээ. Тэгээд тэгсэн чинь юу л юм бэ лээ. Одоо эмэгтэй хүнд одоо тэг ирэх гэж байгаа яг хэрэгцээг ойлголцох хэрэгтэй юм байна. Одоо эрхэл хайгаад явж байгаа эмэгтэй хүндтэй би ч хамт хайртай амьдр гэж худлаа яриад те секс хийх ч юм уу тийм бол байж болохгүй. Яг юу хүсэж байгаа одоо өөрөө секс хүсэж байгаа бол секс хүсэж байгаа эмэгтэйг олох, эрхэл хүсэж байгаа бол эрхэл хүсэж байгаа эмэгтэйг олох. Тэр хамгийн зөв ахлах юм бид юм байна. Ойлголцол юм шүү дээ. Тэгээ одоо нөгөө юм баар маарн л амар хүүхэн найрдаг залуучууд гэдэг шүү дээ тийм. Тэдний одоо гол зарчим нь бол ерөөсөө л яг яаж ажиллах биш хэнийг сонгох вэ гэдэг нь хамгийн чухал алхам байдаг гэж байгаа юм. Яг явах гад бэлэн байж байгаа эмэгтэйг л сонгох юм бол угаасаа л болно. Өөр зүгээр бүжиглэх гээд нарих гад байж байгаа эмэгтэйг очиод явал нөгөөдөл нь тэгээ ууралж юм ядаргаат юм байна гэстэй тий. Тийм л ойлголттой байдсан санагддаг шүү дээ. Тэр яг олж илрүүлэх тий. Гэтэ ер нь угаасаа эн чинь мөнхийн сэдв юм биш үү? Үеийн үед л нөгөө дараа үеийнхнийг амар садар болчих чинь тэргээл. Тэр өнцгөр нь биш. Би болохоор ингэж тахгүй. Одоо бид нар ч би ингээд одоо нэг 2000 оны хүүхдүүдийг арай л дэмдэж ийн гэлээс ярил байгаа. Ер нь бид нар. Тийм үү. Яг гоо. Одоо 20 хүрч байгаа. Тэгэхээр бидрийг болохоор бас агай тий. Асуудалтай. Ямар амар юм бэ? Би болохоор тэгж бодохгүй байгаа. Ялангуяа бадмах битээр бол өөрөөсөө юу гэж ярьдаг вэ гэхээр за ялгаагүй дээ. Үе үйл ялгаагүй. Одоо баг сайн бол Чингисийн үед ч гэсэн нэг ер нь ялгаагүй гэж ярьж байгаа. Зүгээр хэлбэрийн хувьд одоо жишээ нь те зөв. Хэлбэрийн хувьд яриад байхгүй. Хэлбэрийн хувьд зарчим бол ялгаагүй шүү дээ. Нэг л ан хийх гээл яваад шүү дээ. Үе үед. Гэтэ та нарын үед яг үнэхээр залуучууд нь л ягаал эмгтээчүүд нь яг одоо бадмахын үе бол бүр фантастик шүү дээ те. Дурлал морл бол гаргаараа хүрэлцэх юм гээл. Би бол ингэж боддог байлаа л залуудаа. За ер нь настай хүмүүс шүүмжлүүлдэг байлаа. Тэгээ би хөгшөрхлөөр ерөөсө залуу үеийн шүүмжилтгүүл хөгшин болно гэж. Өөрөөр шиндэг одоо тийм настай хүмүүс болох гэдэг шүү дээ. Тэгээ одоо ингээд нас сайхан тогтоод ингээд ирсэн чинь залуу үе ингээд шүүмжлэмээр шүүмжлэмтгий энэ төр болоод байгаа юм. Тэгээ энэ бол нөгөө соёлынхын зөрөө байх л да. За бидний үе бол би ингэж боддог юм аа. Ер нь хайр дурлалын хувьд хамгийн гоё үе нь Монгол биднээс урагш тийм хайр дурлал баг байгаагүй гэж би боддог. Биднээс хоош бол байхгүй гэж баг л тэгж бодох гээд байна. Ягаад гэвэл бид нар ч нөгөө нийгэм тогтворжоод хүмүүс гоё сэхэтэн болоод хот суурингууд ингээд тогтворжоод тэгээ яг нэг сонгодог хайр дурлал буюу ориг дурлах хэв шинжтэй маяг үүссэн. Дээр нь монголч нөгөө тэгшнээр их сургуулиуд нь бий болоод бүх орон нутаг хот суурингийн ингээд залуучуудын хөгжил тэнцвэр нэх бий болцсон ийм үе. Тийм учраас манайхны ихэнх гэр бүлүүд ямар байдаг юм бэ гэхээр яг хайр дурлалаар суусан хүмүүс байдаг. Одоо нэг сонирхож байгаа ч гэдэг юм уу? Эсвэл одоо юу гэдгийг ямар нэг амьдралын шаардлагаар гэдэг юм суусан нэг ховор. Дандаа ингээл дээд сургуулиудад ирээл ингэж байгаа. Дээд сургуулиас л голцоо нөхөртэй болно. Одоо Тэмс техникомос. Тэгээд бидний хайр дурлал яаж эхэлдэг байсан бэ гэхээр бидний үеийн гэр бүлүүдийн хэв маяг адилхан. Одоо ингээл бүгдээрээ бид хоёр ч одоо нэг хоёр чамдаанаа барайл нэг төмөр ортоо тэгэл нийлсэндээ гэж голцоо тийм дурсамж ярьдаг байхгүй. Тэр нь юу гэж байгаа юм гэхээр зэрэг хоёулаа ингээд сургууль соёл төгсөөд ажилтаа байж байгаа бол амьдрал нь баталгаатай. Хоёулаа хоёр талаас чамдаанаа барайл нэг төмөр ортоо нэг өрөө төрөөсөл амьдралд эхлэхэд амьдрал ингээл цалин хангалттай байсан учраас ингээл цаашаа өргөжөө явцдаг. Нийгэм бүх хүмүүсийг харж яадаг. Энэ хоёр болохгүй байна. Энэ хоёрыг ингээд ингэж яадаг учраас нийгэм комьюнитийн тиймэрхүү байсан. Соёл доктортой байсан. Тийм учраас бидний үед л бол одоо ер нь эрх ашгаар гэхээс илүүгээр дандаа дурлаж тэрийг нөгөө сонгодог зохиолууд уншдаг учраас нэг л хүнд дурлал түүнээс өөрөөр яах нь бол буруу явдал гэдэг ийм итгэл үнэмшилтэй. Тийм үеийнхэн байхгүй юу? Биднээс өмнө болохоор нөгөө нийгэм докторгүй байсан учраас нэг тийм ардын аргаараа нүүдэлчнийхээ нэг морь малтайгаа дурладаг тийм хэлбэрийн маягийн одоо соёл тий хээрмээр ингээ хоёр мортойгоо дахиж ирээд тэгээ нэг танилцаад ч юм уу эсвэл ингээ тийм ээ нэг тийм сонин эсвэл аав ээж нь одоо богтлоод ч юм уу иймэрхүү хэлбэрээр манай дээр нэг орчин үеийн маягийн ремежулета маягийн тийм хэв маяг нэг энэ ингээ 50-аад оноос хойш нэг 80-аад он хүртэл үргэлжилсэн байх гэж би итгэхийг хүсдэг. Яагаад гэвэл тэр нийгэм доктортой залуучууд нохомцортой янз янзын үзсэн янз бүрийн соёлууд одоо уншаад ингээд бариад үзсэн өөрсдөө жахан тийм кул соёлын үе байж штэ нэг одоо нэг юу гэдэг юм те нэг Битлзийн үе шиг одоо Битлзийн үеийн
буюу одоо абамабай сонсдог монсдог юмнууд нь хүртэл тийм голцоо уянгийн баллаад маягийн хүн юм тайван байж болдог, бүх юмд их гоё байж болдог. Одоо нэг хашгирсан цогцсон юмнууд биш. Өмнөх нь болохоор хит ардын полк маягийн байсан бол бид нар нэлээд модерн буянгийн үеийн өвгчүүлч нь одоо бий болж байгаа. Одоо та нар ингээ харалт Батүл баяраас ахуулаад долгоо молгоон одоо энэ төр гэл энэ үеийнхэн чинь яг тэр хайр дурлалын үеийнхэн байхгүй. Ойрхол Монгол жинхэнэ ремежлята гэж байсан бол байх үеийн тэр юма гэж би хэлэх гээд байгаа. Одоо бол юу гэхээр зэрэг залууч чөлөөт сонголттой болцсон. Янз бүрийн үзэл бодолтой болцсон. Янз бүрийн соёлтой болцсон. Тэгээд ингээд давлгаа үүсгэх диско клуб малап одоо тэгэл нөгөө сонирхол үүсгэх талбарууд амар олонтой тий. Ингээд үндсэндээ бол залуу хүн бол ингээд энэ дотор орж ирээд ингээд живээд хайр гэхээс илүүгээр одоо зүгээр ингээд сатаарах, эрх ашгаа бодох янз янзын юмнууд ийм болцсон. Тэгэхээр зах зээлийн нийгэм гээд өөрөөр хэлбэл хүмүүсийг амьдралын цаанаас ингээд дандаа шахаж идэг юм өөр механизм ажилладаг ийм нийгэм байгаад байна. Танихаар бол баг одоо ингэж шүү дээ. Энд бол хайр дурлал орших үндэс байхгүй болчихж байгаа. Жишээлбэл одоо Германд гэдэг юм уу, Японд бол би жинхэнэ хайр дурлал байна гэхэд баг итгэхээргүй санагддаг. Яг тэр хүнийг дүрм журм ажил бүтээмжээр дээд зэрэгээр шахаад зөвхөн хариуцлагатай байж амьдрын шүү гэдэг сигнал байнга тулгаастай тохиолдолд хүм нөгөөх нь натурал мэдрэмжийнх нь олон зүйл алдагдаж идэг. Тийм учраас хайр дурлалыг дагаад сексч тэр тэ амьдрал амтлах нь одоо нөгөө чөлөөт байх бүх нөхцөл байдлууч тэр ийм болчдөг байх гэж би боддог. Тэгэхээр аливаа юм сонгодог үе гэж би. Жинхэнэ дурлал гэж байдаг үе гэж. Гэрлэлтэй. Тэгвэл одоо баг товчор их танай үеийнхэн чинь ийм болчих. Одоо бол зөвхөн эрх ашигын үе та нар бол. Үгүй. Социалист хайр дурлал хамгийн гоё юм аа хайшээ. Тий, социалист хайр дурлал хамгийн гоё үе болчихж байгаа байхгүй яг нарийн. Тэгээ биднийг одоо жоохон багтч юм 90-ад оны үед бас яг тэр нүуний та нарын одоо тэр нэг хүнтэйгээ те ингээд юм уянгийн хайрын юу бол байсан л да. Бид нар бас яг тийм юм үзэж одоо те ингээд төгсгөл нэг л баг. Яг тийм. Яг одоо нэг тийм нэг хүнтэй суугаад юм гоё амьдрах юм байна гэсэн яг тийм ихтгэл өмшөлтөд өсөж байгаа байхгүй. Тэгэл одоо яг нөгөө one night ч гэдэг юм уу те тиймэрхүү ойлголтод айгүй хөө штэ те. Яг тэгээд том болоод иймэрхүү юмнуудыг хараад бас нэг хэсэг бид нар ч бас хямралын юмд орж байгаа штэ те. Нөгөө ихтгэл өмшөл байхгүй болоод те. Өө ин чи ингэж юм араар тавилт гэж юм байдığım байна. Одоо ингээд те нөгөө нэг хүн ингээд нөгөө эрэхтэй бүр амар олон хүн дамжсан юм те. Тиймэрхүү юм бол одоо энгийн үзэгдэл болцсон юм байна. Яг бид нарт бол шилжгээд айгүй тийм хямралын үе байсан гэж байна. Бид нар ч яг нэг багтаа яг нэг 10 жил мэлдээ яг нэг юм хайрын хипхоп өнтер сонсдог те. Би чинь чамдаа хайртай зүрхэндээ чиний зүрхэнд би байртай гэдэг те. Яг тийм нэг юм хайрын уянгийн хипхопын үед одоо сонсож өсөө те. Тэгээ явж байгаа тэр чинь яг нэг lumino хамтлаг дээр бараг зогссон юм шүү. Шууд намайг дагацсан гэд зүгээр юм юу болж те. Тийм ээ одоо жоохон юу болсон юм уу да. Задгаарсан юм уу да те. Тэгээд одоо сүүл рүүгээ одоо мөнгө зөнгө болоо тийм үү. Юу болоо та тийм. Дуулж байгаа юм хүртэл ингээл өөрчлөгдөөл. Сонир юм бэлээ. Одоо жишээ нь манай дээр жилд дунджаар нэг жилд гэхэд 44 Япон зоч ирсэн байгаа байхгүй. Одоо манай байгуулгын шугамар. Тэгээд тэндээс 2 хүн одоо нэг нь болохоор найз бүсгүйтэй. Нэг нь болохоор 2 сая 2 хүүхдтэй байсан. Тухайд нэг хүүхдтэй байсан. Нэг хүүхдтэй гэж байгаа байхгүй. 4 хүнээс үү? Тий. Японы. Тэгээ тэр хүмүүсийн насыг аваад үзэх юм бол 35-аас 45 насны хооронд. Яг эд нас ба шүү. Тийм хүмүүс. Сингл хүмүүс шүү дээ. Дандаа эмэгтэй ингээд. Тэгээ синглүүд цугласан хэрэг биш шүү дээ. Ер нь давхарган тээвэрхүү юм. Тэгэл Японоос л одоо манай байгууллагын шугамаар л ингээд ирж байгаа шүү дээ. Ирээл 5-аараа ирнэ, 2-ороо ирнэ, заримдаа группээр одоо бүр яг ажлын шугамаар бол нэг 10 хэдэн хүмүүс ирж байгаа байхгүй. Тэгэл ингээд мэдээж энэ дэрхэн хоол унд болно, дайлан цайлан ихийнх нь бас тань мэднэ те. Өө юу лээ хэддээ үлээ гэж их хэлж асууна те. Тэгэл чи гэр бүлтэйг аа бүглэгүү гэл ингээд яваад. Тэгээ дунд нь ийм яриа болж байгаа байхгүй. Тэгтэл Монголоос хэдэн залуу уулзж байгаа вэ? Бүгд бүр зүгээр бүгд 2 3 хүүхдтэй л үүдээс нь үзэн штэ те. Адилхан үеийнхэн мөртлөө. Тий. Тэгээд дээр нь бас нэг юм болж байгаа байхгүй. Ярианд дунд айгүй нэттэй. Үгүй энэ ихнэр мөхнөр хавдхан хүн ч одоо 40 мөч гарцсан гэдэг л асууж шít Монгол талаас асууж шít. Тэгж ийм ярьж шít. Гэхдээ хоорондоо хооронд ярьж байгаа. Үгүй одоо энэ гэрт танихгүй хүн яваад байгаа юм да. Тэр бүр яагаад танихгүй. Тэр чи одоо дуурлж мурлт юм уу яа тийм суух хэвээр үстэй тий. Тэгэхээр зүгээр
Шууд аваад танихгүй аваад гэртээ амьдруулна гэж боддог. Тийм, дурлалын тухай ойлголт өөр хүн гэж үзээд байна л. Тийм, дурлалын тухай ойлголт бүр тэр хэмжээнд явж байгаа хүн биш шүү дээ. Тэгээ 40 настай. За гэрээр тэгээ танихгүй яа тохгүй ихтэй. Манайхаа ч одоо төмөс гэж нэрлэдэг байгаа. Нөгөө талд нь хүн өөдөөс нь ойлгоод байгаа байхгүй юу гэж ойлгоод байгаа. Харин тийгээд байгаа. А тэгвэл нөгөө яг Монгол талын эсрэг хараа сууж байгаа хэсэг нь болохоор юу болоод байна гэдэг шиг те. Тэр яг одоо нийгэм хөгжихөөр нөгөө нийгмийн амьтан гэдэг шиг магадгүй одоо манай Японууд бол тэрлүү их явсан байж магадгүй те. А нөгөө талд нь бас арай жоохон арай тийм төмс биш юм а хэмжээний ярьж байгаа нь болохоор юу гэж байна. Үгүй яах вэ? Заавал хүн ирнэ хүний өмнөөс хариуцлага хүлээж амьдрч яат. Шууд хариуцлага үүсвэ шүү дээ. Тэгэхээр би бол шийдцээ. Одоо ингээл өөрийгөө хариуцаал яа. Өөрийгөө хариуцаал яа. Тийм хүүхэд чирэггүй, эхнэр ч авахгүй яах юм. Гоё л амьдрч шít гэдэг юм чи үүдээс. Одоо энэ юу гэж байгаа нөхөн үржихүүн хямрал гэдэг нэг юм яриад шүү дээ. Одоо нөхөн ам өсгөө байлаа энэ тэр. Тэрний нөгөө нэг тал нь бол баг одоо хайр сэтгэлийн хямрал юм шиг байна. Дэлхийд дээр хайр сэтгэл байхгүй болж иж магадгүй ч шүү дээ тий. Натурал газруудад үлдсэн байж мэднэ. Тэгээд хайр сэтгэлийг бол зөвхөн нөгөө зохиолоос уншдаг гэх мэт зүйл болж иж мэддэг. Японд бол үндсэндээ бол нөгөөтхийн гэр бүл хайр дурлалын энэ тэнцвэр нь алдагдсанаас болоод зөвхөн биений зарим юмнаас уншиж байхад нөхөн үржихийн хямралд орцсон. Хүмүүсийн сэтгэхүй бол яг саяын Эрдэнэбаярын хэлдэг шиг хүний өмнө хариуцлага хүлээхгүй өөр гадны хүн надтай амьдрал гэж юу гэж байгаа юм те. Би бол өөрөө байх ёстой гэдэг өөрийгөө бодох. Нөгөө талаасаа бол нөгөөх бие махбодын биологийн хэрэгцээ буюу нөгөөх эргчин эмэгчний нөгөө даавар ялгаруулах тэр хэрэгцээнүүдээ унтартал нь одоо хариуцлага юм уу, ажил юм уу, цаг зав юм уу, өөр юмар ингээд бий болгоод нөгөө лам нар шиг нөгөөх тэр хэрэгцээг өгчээр байхгүй болгоцсон ч гэдэг юм уу. Тэгээ энэ бол одоо маш аюултай. Миний бодлоор бол. Энэ бол хүмүүсийн нөгөөх байгалийн зөн нөгөө биологийн одоо төрлөх юунуудыг хэрэгцээнүүдийг байхгүй болгож ирэх гэсэн үг. Энэ дагаад үр дагаврын хямралд орно. Үр дагаврын хямралд ордог нь юу гэхээр зэрэг зөвхөн одоо нэг хүмүүс сэтгэлээрээ харьцах биш эрх ашгаар харьцдаг тийм юм руу явуулна. Солонгос шиг болгоод. Тэгээд одоо ер нь эвгүй болох бах. Одоо бид нар ч гэсэн тийм хайр дурлалаар биш эрх ашгаар жинхэнэ нарийн нандин зүйлээр биш. Тэ? Одоо нэг ийм байдлаар нэгж өөр хөгжөхөөр. За хөгжих юм уу да. Хөгжих гэдэг нь бид нар болохоор нэг орчныхоо чадахгүй зүйлээ чаддаг болсныгоо л хөгждөг гэж яриад байгаа. Нийгэмшил чинь тэгэл явах тусмаа л прогресс гэж. Тий. Тэгээд одоо жишээлх юм бол нөгөө дандаа л монголчуудаа муулдаг шүү дээ. Тэр японууд жоохон муул л дээ. Жишээ. Тий. Японууд ч одоо чинь ийм юм ярьж илээ л дээ. Хүүхдүүд уралддаг шүү дээ. Гүйлтэр. Тэнгуут ингээд уралдангууд нэг хүлээж байгаа барьероо орж ирэхтэй хөтөлцөөд орж ирдэг гинэ. Одоо энэ бага ангийнх нь хүн чинар зааж өгч шүү дээ. Тэгэнгუთ яг одоо ингээл манайх Японоос ч юм уу гаднаас ингээл айгүй хэм суралцаал гоё байна гэл тэгдэг шүү дээ. Тэр яагаад шалтгаан нь юу вэ гэхэлэр нөгөө ихэнх нь одоо юу гэдэг нэг ганц нэг хүүхдүүдтэй. Тэгээд нэг Япон ихнэр чинь хүүхдэл харах амар үүрэгтэй, нөхөр нь бол ингээ ажлын их үүрэгтэй юм хууртай. Тэр нөгөө ганц хүүхдээ бүр амар хард юм байна л дээ ээж. Нөгөө ээж чинь тий ажил нь тэр юм чинь. Тэгээ нөгөө Японч мэдээж маш сайн ажил хийдэг байж таарах гэдэг шүү дээ. Тэнгууд ингээл бүгд тарангууд нөгөө ээж хүүхдүүд ингээл бие тамирын талбай дээр уралдахад 10 хүүхд уралдахад 10 ээж харж ихнэ шүү дээ. Тэг чи 10 ээж нь тэмцэн болоод байгаа хөөх тэр цаана. Тэнгууд миний хүүхд сүлд мүлд орлоо хямрлаа тийм үү. Тэнгууд сургууль төгсөл тавина. Тэнгууд нөгөө сургуулийн захиргаа юу гэж үзэж ийм гэхэлэр хэл ам ядаргаа юм аа. Тий ямар ядаргаатай юм бэ? За энэ хөтөлцүүлээд орвол. Тэгэнгუთ нөгөө уралдах ёстой гүйлтээр уралдаа чи юм уу сайн мэдэх ёстой шүү дээ. Хүн чанар гэхээсээ илүүгээр нөгөө орчны атмосферыг эвдэхгүй байх хариуцлага хамтын байх тэр шийдвэр нь хүн чанар шиг харагддаг ийм хэлбэр зөндөө болчиход байгаа. Тэгээ ингэнгუთ нөгөө хий чин зэрэгсээ орж ийн гэж. За эндээс би бол юу гэж харж байгаа гэхэлэр би бол одоо Монгол өнцгөрөө харахлаар үзгэл хэрн юу гэдгийг нөгөө уралдаал сул дорой үлдээл арай хүчтэй байгаа төрүүлээл тэгээд нөгөө хоцорсон нь уйлаал шарлахаал яг байгалийн шалгарлаар тэгээд тэрний дараа тэр хүн чинь тэр байдлаа даван туулаал тэгэл дараа нь төрүүлээл тий. Одоо хүүхэд чинь юм тэмцэх чадварыг суулгах
ёстой юм шиг байгаа. Тийм шүү дээ. Тэгтэл чинь шууд бүр ингээд нийгмээр тэмцэх чадрыг ингээд багасгаж байгаа тийм үзэгдэл харагдчих шүү дээ. Сул дорой байж болох юм шиг тий. Тэгээд ингээд гэхлээр жишээлх юм бол одоо юу гэдэг нь бид нэр ингээд өстой тэд нар чинь яасан мундаг ийм тийм ингээд тэгдэг тий. Тэгтэл ихэнх ёс заншил гэдэг бол үүссэн шалтгаан нь нөгөө бодит үүдэг. Тэр ингээд аауд үцгэр тийм ч одоо таата зүйлээс биш зүгээр яг амьдралын хэрэгцээс урган гарсан. Дандаа тийм сорилт. Жишээлх юм бол одоо сүү тавих гэл ингээл ёслол байгаа шүү дээ. Тэр чинь ингээд нэг Европ руу үссэн гэж байгаа байхгүй. Шалтгаан нь юу вэ гэхээр дээр үед нөгөө ингээд шууд тест мест аваад ч мэдхгүй учраас нэг хүүхэн аваад ирдэг. Нөгөөх нь 2 сар болоогүй гитсэн бондоож эхлүүл аюу юу шүү дээ тий. Тэгэхээр нэг бал сар гэдэг чинь ухаанд бол юу юм бэл шүү дээ. Яг одоо эрэгтэйгийнхэн ээжтэй цуг тусдаа нэг гэрт ингэж аваачиж байлгадаг ус юм байл л да. За. Тэгээд сар болохлээр нөгөө үнний чинь нөгөө эмэгтэй хүн ээж нь хүүхдээ бол ботож хүүхдтэй хүүхэн авчихыг хэцэж хүсэхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэгэхээр ээж нь яах юм? Нөгөө хүүхний чинь яг мандын байгаа шүү дээ. Тэгээ манад нөгөө бал сараар ингээд болно шүү дээ тий. Тэнгуут ингээ үзэхлээр мэдээж яах вэ? Жирэмсэн биш миний ингээ тодорхойлох юм байна л да. За энэ бол чистний хүүхэн байна гэдэг. Тэгээ энэ заншилч явсараа сүулдэ ингээд хосууд одоо юу гэдгийг бал сараа өнгөрөөгөөд явдаг мовдаг болтлоо ингээ хөгжсөн гэж байгаа байхгүй. Яг энэ мэтлэг ингээл нөгөө ёс заншилч ингээд тодорхой одоо юу гэдгийг шалтгаанаас үүсээ тэгээ тодорхой хэмжээний дараа бүр хувраа төрхөө өөрчлөө сүулдэ бизнес болж хувраал тий. Тэнгуут одоо ингээл манай дээр хамгийн их ажиглагдчихж байгаа зүйл юу нэхлээр дэлхийн соёл болсон хэмжээний соёлыг бол бид нар авчмаар гэж санагддаг байхгүй. Одоо тэнгуут ингээд сүнсний хоёр гот амар ад үзээл тий. Тэгтэл чи нөгөө бүх контентороо нөгөө хүмүүсийг чинь сүнсний баяр тэмдэглэхийн аргагүй болгоч тэмдэглэхгүй байхын аргагүй болгодог нэг. Нөгөө талаас нь тэгээд ч угаас нийгмэрийг тэмдэглэдэг болсон. Тэгтэл тэр дунд л за яста завхарсан баяр бити хиймээ тэгдэг тий. Тэгтэл нөгөө юм борлуулагдаад байдаг. Тэгэхээр тэр соёл чи өөрөө хөгжсөөр байгаа дэлхийн соёл болчихж байгаа байхгүй. Тэгэхээр зарим тийм соёлуудыг бол авчмаар юм шиг байна. Дэлхийн нийтээр хэрэглэж. Жишээлбэл ямар соёл? Жишээлбэл ямар соёл? Угүй одоо бидний жишээ шууд шинэ жилиг бол авцсан шүү дээ тий. Одоо дахиад Япон дээр жишээ авъя л да. Японууд одоо ингээл юуны манах шиг цагаан сартай байжээ. Тэгээд тэр цагаан сар нь бол бас манах руу нэг хэд хоног манаг үргэлжилдэг юм байж гэж байгаа байхгүй. Тэгээд Мэйжийн үед ингээд шинжил хийгдээд нөхдүүд баруун нэмийг авч эхэлж. Тэнгууд шинэ жил тэмдэглэх хэрэгтэй болохгүй юу? 31-нд. Тэгээ бас нөгөө яг шинэ жилтэй байгаад идэг Япон маягийн шинэ жил манах шиг те. Одоо яах вэ гэдэг асуудал гарсан юм байна. Ялагдах уу? Өөрийнхөө хаяад хүнийхийг авах уу? Тэгсэн чинь Японууд ингэ шийдсэн. 31-нд шинэ жилийн хийгэн гутлаа нэгэндээ цагаан сар хийчихдэг. Тэгээ одоо магадгүй бид 100 хэдэн жил ингээд явлаа гэж байгаа байхгүй. Нөгөө яс заншлаар хохироод баларчдаг бол балархаар ш тэ. Тэгэхэд айгүй тийм аюу гэмтэй дарамт бахтай бөгөөд ингээд нийлүүл айцсан хэлбэр. Тийм хэлбэр рүү оролцсон байгаа даа. Тэгэхээр эндээс юу гэж хэлэх гээд байна гэхээр бид нар өөрсдөө ингээд өөрсдийнхөө соёл дээр өөрсдийнхөө одоо энэ асуудлууд дээр юм шинжилүүд хийгдэх хэрэгтэй юм билээ. Зоригтой. Тэрнээс бол одоо юу гэдэг ингээ яг нүүдэлчний амьдралд байдаг хэв шинж байгаа шүү дээ. Тэгээ тэр хэв шинжийг шууд одоо цонхон голгоод сүүл сайлынхаа дээжийг өргөчгөр чинь нөгөө мө доорогоо машин дээр ч асгарчаад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо юу гэдэг нэг яг тэр монголчлох гэдэг шиг соёлууд ингээл одоо юу гэдэг за байрны юм чи ингэчих гээл тэр чинь нэг юм шин зүйл залтууд орж ирээд байгаа шүү дээ. Тий. Уламжлал шинжилэл хосломоор тий хосолж явах ёстой нэг тэр хоёрдугаар. Хоёрдугаарт бол юу гэхээр ер нь бол жаахан сул дорой соёлууд нь орхигдчихэдэг. Эзний магадгүй чухал агуулгатай мөртлөө эзний сул дорой учраас бусдын соёлыг дагчдаг тийм тохиолдлууд. Яг энэ Азад орж ирсэн Европын соёлууд бол юу гэхээр зэрэг Азадч тэр одоо энэ Африк орсон олон соёлууд байл дээ. Гэхдээ соёл гэхээс илүүгээр заншлууд одоо наадам тэмдэглэгч гэдэг юм уу эсвэл тийм ээ. Иймэрхүү зүйлүүд хөвчлээ юунаас болсон байдг вэ гэхээр зэрэг ихэнх нь шүү дээ. Бүгдээрээ биш. Өөрсдөө сул дараа гэж бодсонс болсон байдаг. Энийг бас бид нар бас бодох хэрэгтэй. Тэгээ дараа нь ухаад үзэнгүүт бид нар чинь тэр үед өөрсдөө нус царайлж агаад
хүний юм авцсан юм байна шүү дээ. Энийг байлгаж явах нь яаваа гэсэн зүйл бас байдаг. Тэгээ ер нь Япончуудыг бол барууны соёлыг авсан хэрнээ өөрийгөө хадгалж өлсөн үндэсний тоонд оруулж байгаа юм. Бид ягаад дандаа Японы тухай яриад байна. Тийм ээ. Тэр ягаад гэвэл зэрэг Япончууд Шинтогийн шашин хүртэл одоо буддизмыг авах хүртэл өөр юм болгосон тийм. Тэгээ саяын тэр одоо баяр ёслолт гэж өөр юм болгосон гэж байна. Гэхдээ Япончууд яадаг байсан бэ гэхээр зэрэг одоо энэ ер нь дэлхийн 2 дугаар дайнд оролцох хүртлээр өөрсдөө сулдраа гэж үзэж байсан. Бүр 80-аад он хүртэл Япон хөгжлийн нууцыг юу гэж ааддаг байсан гэхээр бид барууны соёлыг дагаад барууны технологиг авснаас бид ингэж хөгжиж яана гэж бодоод байж л т. Тэгээ яг нөгөө бас улс төрийн технологи буюу ардчлал гэдэг соёлыг бас авсан. Тэгсэн яг нарийн дээрээ 80-аад онд ямар юм нээсэн гэхээр одоо нээсэн гэх юм уу да. Эн чинь барууны соёл авсан орон болгон хөгжихгүй байгаа юм байна. Жишээлбэл Африкийг хар. Твэрээ авсан аль хэдийн Португал, Англи, Франц, Испани колони байсан. Тэгээ яг Африк хөгжихгүй Япон хөгжиж гэнэ гэдэг ингээд аваад үзэхээр энэ хөгжлийн нууц нь Японгүй юм байна. Японы үнэнч байдаг, цаг нар барьдаг, нөгөөдх одоо бүх зүйл яв цав байхыг хичээдэг. Энэ сэтгхүүдээр энэ соёл бууж ирэхээр гой болж байна гэж. Тэгэхээр зэрэг юу гэж яах вэ гэхээр өөрийн соёл, өөрийн үндэсний уугуул шин чанар тэр одоо юу гэдэг юм те сэтгэх зан төрх юмн дээр нь суулгаж авч чадж байгаа соёл бол одоо жинхэнэ соёл болно. Тэр нь бол бусд нь бол зарим нь ингээд төр үзэгдэж байгаа алга болдог олон зүйлүүд бий. Жишээлбэл одоо юм болгоныг бол аваад баг. Юуг. Тэгээ тэр нь шалгарлаар явагдана. Харин зүгээр урсгалаар хамаагүй буруу негатив одоо тийм сөрөг маягийн соёл ингээд урсгалаар орж ирж яхад бид анхаардгүй сөрөг сайхныг одоо чиж анхаардгүй ингэж явж хагаад зүгээр өөрөө хинч болох. Жишээлбэл Тайван шиг, Сингапур шиг, Солонгос шиг. Энэ улсууд яадаг вэ гэхээр барууны соёлыг ямар ч бодлогогүйгээр авснаас болоод өөрсдийнхөө суур нөгөө менталитет бүх зүйлүүдэд эвдсэн гэж үздэг юм л да. Яг тэгэхээр Солонгос хүн одоо өнөөдөр кимчи идж байгааг хэдий боловч Солонгосын кинонууд яагаад алдартай байгаа нь өөрийн гэсэн кино байхгүй. Холливуудын Аз стил гэж байгаа. Цуврална. Тэр K-pop энэ нь бол яг одоо тийм стилийг Аз хүн яаж тоглох вэ гэдэг хувиргалт. Тэгэхээр энэ бүхэн үр дүндээ явж юу болох вэ гэхээр зэрэг ерөөсөө нөгөө Япон шиг ингээд бүр цаад язгуураараа өөрийнхөө соёлоор соёл дээр бусдын соёлыг суулгаж авсан хэрэг биш. Өөрөө энэ соёлд идэгдэж байгаа хэлбэр гэж үздэг юм байна. Тэгэхээр бид бол их болгоомжтой бодоод нэг сүтгий бодоод байх нь ч юу юм? Зүгээр энийг анзаарч явах хэрэгтэй. Тэгээ муу соёлтой үндэстэн бол бусдыг л дандаа гоё харагддаг. Тэр нь юу гэж нөхөр тэр соёл нь муугаасаа үл хамааран өөрөө чи тэгж итгэхгүй байгаас санаардаг юм байт юм л. Тийм учраас хүчтэй үндэстэн бол яадаг юм гэхээр дандаа өөрөмшилж авдаг. Адилхан нэг соёлыг ингээд нэг заншлыг адилхан авсан хэрнээ тэрийг өөрийнхөө соёлд уусган авдаг. Тим хэлбэрүүд. Өөрөөр хэлбэл яг одоо ингээл нөгөө сүнсний баяр чи орж ирж ирсэн Монгол маягийн сүнсний баяр ч гэдэг юм уу тийм ээ. Шинэ жил орж ирэнгүүтээ ингээл өвлийн үг ингээл саанта биш. Цасан охид дээр. Цасан охид гэх. Тайп нь өөрчлөгдөд ингээл өөрийнхөө соёлд суулгаж авд юм байна. Үгийг ч авахдаа, соёлыг ч авахдаа, зан заншлыг ч авахдаа өөрийн нөгөө зан төрх хөрсөн дээр суулгаж ингэж чадж байгаа нь хүчрхэг соёл юм байна л да. Жишээлбэл одоо үг ингээд орж ирлээ, радио гэдэг үг орж ирлээ гэхэд бид нар Оросыг дуугаарлаа радиог л яриад байна тийм үү? Гэтэл хөдөөний өгчүүд ингээд очингууд аражо гэдэг байхгүй. Аражуугаар тэгж ярьлаа, аражуугаар тэгж ярьлаа. Монгол хүний монгол авиа хэллэгийг зогсоно гэдэг чинь тэр үгийг сонссноор аваад тав гэд өөрөөхөөр болгочдөг. Энэ нь хүчтэй хэл байгаа хэрэг. Радио гэдэг үгийг бид ингээд хэвшүүлээд ингээд яваад байх юм бол удаан хугацаанд хүүхдүүд тэгж хэлдэг болоод хэлсний дараагаар тэр радио гэж одоо хэлдэг тэр монгол хэлэнд байдгүй авианууд хоногшоод тогтоод эхэлдэг юм байна. Тэнгүүтээ бусд үгөө хувиргаад эхэлдэг. Гэдгээс ахгуулаад ингээд соёлуудыг их болгоомжтой авахгүй болвол болгоомжтой бодож авахгүй бол энийг гоё юм л гээд аваад байдаг те. Тэр бүхэн бас тэгж болохгүй юм шиг байна. Тэгээд бид нар бас өөрсдийн
одоо соёлоодыг бас хөгжүүлж явах хэрэгтэй юм шиг санагдтыг. Одоо Хэлэх жишээ ёстой. нь наадам байна те. Наадмын одоо энэ юу нээлтийн ёслол тэгээ энийг улам одоо юу гоё баяжуулъя, улам утга учиртай болгоё. Одоо энэ Монгол бахархлын өдөр гэдэг байгаа шүү дээ те. Чингис хааны одоо мэндэлсэн өдөр гэдэг байгаа. Энийг бас одоо юу гэдгийг илүү одоо утга учиртай болгоё. Энэ баярууд дээр бас их одоо ард түмэн нэгдэж те. Бид нэг шүү гэдэг тийм юу харагдаад байдаг л да. Одоо Чингис хааныг би бас ингэж боддоо. Ер нь энэ Монголын нууц товчоо бол ерөөсөө хамгийн одоо баг одоо яасан судлагдсан. Тэгээ дээрээс баг ашиглагдсан маш тийм том баялаг юу байгаа одоо тийм том одоо юу шүү дээ. Тий одоо том Монголын том түүх байгаад байна. Тэгээд Чингис хааны амьдрал бол өөрөө тэр чигтээ одоо ерөөсөө кино тий ерөөсөө өөртөө тохиолдсон бүх одоо гай зовлон болгоныг мань хүн бол өөртөө боломж олгож ашиглаж ирсэн тий тэр хүний амьдралаас бол бид нэр амьдралын бүх юмыг сорж болохоор одоо супер одоо нөгөө еврейчүүд библийг ингээл уншаал гэдэг тий дахин шинээр утга өгөөл байдаг шиг бид нар нууц товчоон дээр тийм бас боломж байгаа шиг харагдав. Сонин сэдв чигүнд чинь их том сэдв гүндчлээ. Одоо ер нь бол шашин сүсэг бишрэл үжил суртал гэдэг бол бүгдээр нэг зүйл байхгүй. Одоо бид нар бол нэг ямар шашинд байгаа юм гэхээр хүний эрх, ардчлал, хүмүүс чөлөөтэй байх гэдэг нэг тийм итгэл яваад байгаа. Энэ бол нэг төрлийн суртал учраас энэ өөрөө шашны хэлбэртэй байдаг. Тийм учраас чи нөгөө хүний эрхийг хамгаалах, нөгөө чөлөөтэй байх, орчин үеийг байх, европчууд шиг байх гэдэг чинь шашинлаг маягаар та нар ханддаг болчиход байгаа байхгүй. Тийм учраас өөрсдийгөө энэ үеийн хүн ийм гэж би шинэ учраас тэгж бодож байгаа гэд нөгөө шашнаа бидэнд тулгах гээд байна гэсэн үг. Ягаад гэхээр Бадамсамбуу ах гочрогдсон. Одоо энэ подкаст мэдхгүй ч гэдэг юм уу. Өөрийнхөө шашнаар хандаад байна гэсэн санаа. Тэгэхээр энэ бол үе үед байсан. Тэгэхээр Чингис хааны сэдвийг хүнддэг нь юу гэхээр зэрэг нууц төвчний тухай хэллээ. Тэгээ би ч одоо ер нь төгс судлалын чиглэлээр сүүлийн үед явж байгаа. Тэр дунд эртний шүтлэгийн чиглэлээр. Тэгэхээр монголчуудын одоо Байбл буюу Библи гэдэг бол нууц товчоо юм аа. Та нар одоо ингээд сайн одоо харахад тэр Коран содор, Библийн содор, тэр одоо ламрим гэдэг одоо буддын шашны одоо энэ бурхны шашны намтар мамтрууд ба шүү дээ. Бүгдээр адилхан. Гэвч тэр бурхад бол үнэн эсэх нь үл мэдэгдэнэ. Жишээлбэл Иесус Христийг үнэн байсан гэхэд өнөөдөр дэлхийн ертөнцид итгэдэг зөвхөн сүсгтнүүд итгэдэг юм биз. Одоо Аллах Мухаммадыг бас адилхан. Будда сэтгүүлчтэй мөн адилхан. Гэтэл энэ дэлхийн ертөнцийн яг адилхан загвартай history бүтээлгдсэн дэлхий дээр амьд байсан нэг л хүн баг. Тэр нь Чингис хаан. Яг ингээд нууц товчийг та нар уншихаар нэг тийм Коран юм уу, Байбл уншиж байгаа юм шиг санагдана. Матай хүү тэр гэд Библи явдаг шиг нөгөө Чингис хааны дээд удам Бацаагаа нөхөө тамаачин хүү тэр гэд ингээд загварууд нь явж исэн. Яг жинхэнэ Иесус Христээр ирэхэд бүх түүх нь явдагтай адил Чингис хааны түүх болохоор зэрэг бүх түүх явдаг. Тэр нь нөгөө дууланд бурхадын түүх байгуул Чингис хааны бол амьд хүний түүх бурхадын түүх шиг түүхээр бичигдсэн. Тэгээ тэр нь монголчууд бичсэн. Загвар нь бүтцэн яг адилхан. Тэгэхээр Чингис хаан нууц товчоо бол 60 хэдэн удаад мөнх тэнгэрийн тухай гардаг. Мөнх тэнгэр гэдэг нь монголчуудын ойлголтоор л ертөнцийн эзэн юм. Одоо бурхан багш юм. Нөгөө аллах юм. Тэгэхээр мөнх тэнгэрийн хүчин дор одоо энэ их хааны суу зайлаар гэж бүх юм бүтдэг гэж ингэж үзэж байгаа нь юу гэхээр бид бол тэр ертөнцийн эзэн шидтэй адил мөнх тэнгэр гэдэг шүтэнтэй. Тэр мөнх тэнгэрийн хүүн бол ертөнцийн бууж ирдэг нэг агуу их одоо тохиноологч байна. Тэр нь бол Чингис хаан нэртэй. Иесус Христтэй адил, Иесус гэсэн үг нь Чингис гэсэнтэй адил. Тэгээ тэр нь дэлхий дээр ертөнцийн үйл хэрэг хийгээд тэгээд буцаад явдаг. Ийм л завгар. За тэгээд нөгөө Чингис хааныг шүтдэг кластерууд үлддэг, бүлгүүд үлддэг. Тэр нь тэр шашнаа хэр дэлгэрүүлж, хэд хамгаалж, хэрэг кэр хийж чадж байгаагаас хамаарат энэ доршин тогтнол нь явдаг. Иймэрхүү л одоо завгар. Тэгэхээр энэ нууц товчоо бол Монгол гэр бүлүүдийн дахин шүтэх зүйл мөн. Бид бодохдоо ер нь Чингис шүтлэг гэж байсан. Чингис шүтлэг гэдэг нь юу гэхээр дангаараа Чингис хааны идүүлэг, онгон,
туг сүлд бүх зүйлүүдийг шүтдэг ийм сүм хийдүүд байсан. Одоо Чингисийн онгон гэдэг танаас сонссон байна. Одоо 30 хэдэн он хүртэл байсан. Одоо ч бас бий. Одоо ч бий. Тэгэхээр монголчууд бол зөвхөн бөөм мөргөлийн тэр явцуу шүтлэгийн хэлбэрийг биш, Чингис хааны ертөнцийн эзэн хэлбэрээр дахин шүтэх сүм хийдийн системийг үүсгэж ийсэн, тогтолцоо шашныг үүсгэж ийсэн улсууд. Тэрний уул мөр нь одоо тэр цагаан дүгний шүтлэг, гар дүгийн шүтлэг, Чингисийн онгоны шүтлэг энэ төр гэдэг ингээд энэ тэнд ингээд Чингисийн сүмүүд яваад байдаг. Тэр нь бүхэл бүтэн одоо отог буюу байгууламж бүхэл бүтэн тэрийг хардаг ийм хитэн үеэрээ амьдардаг ийм хүн амын давхархтай, номлол сурталтай, уншдаг зан заншил элдв зүйлтэй, идвлийн зүйлүүдтэй. За тэгээд одоо санхүүжилтийн нөхцөл байдалтай нийгэмд үйлчилдэг. Энэ бол зөвхөн бөөмөргөл биш, энэ бол шашны хэлбэртэй байсан. Тэгээд Чингисийн онгоны одоо гол өчиг уншлагууд гэдэг нь бол их нарийн уншлагууд байдаг. Тэр нь болохоор түүх, ёс заншил одоо бүх зүйлүүд нь орсон ийм зүйл. Өөрөөр хэлбэл бид бол Чингис хааныг зүгээр нэг баатар байсан гэж боддог сэтгхүүгээс давж итгэх ёстой улсууд нь бидний өр хүүхэд нь учраас. Бид энэ Чингис хааныг шүтэх үзлийг энэ Чингис хааныг одоо чинь дээдэлж зөв ойлгох үзлийг бид түгэж чадахгүй бол өөр хинч түгэж чадахгүй юм л юм болчиход байгаа. Тэгэхээр тэр нуус тавчааны тухай та нарын хэлдэг бол зөв. Нуус тавчаа бол түүх, соёл угсаатны зөв, хэл шинжлэл олон талын одоо чухал өв боловч яг нарийн дээр миний бодлоор нуус тавчаа бол монголчуудын Чингис шүтлэгийн гол судар, гол түүх нь. Тэгээ энэ ч нэг ингэдэг байхгүй шашнууд чиг сонин штэ. Үдэл суртлууд. Одоо энгийн дээр ярих юм бол ингэж суртал цаашаа бол шашин. Тэр хөлгөн судрынхаа үг өгүүлбэр үйлдэл бүрийг өөрсдийнх үздээр тайлбарладаг. Жишээ нь Иесус Христийн Матай тэгж хэлсэн тийм юм аа. Галил нуурын дээр ертөнцийн Иесус Христ зогсож байгаад 2 загас 3 далхны тухай домог юм аа гэж тайлбарлаад байдаг штэ. Тэрнтэй адил үг өгүүлбэр деталь бүрийг өөрсдийн тэр шашны үзлээрээ тайлбарладаг. За бидний үед бас тийм байлаа. Ямар байсан бэхээр Ленин Марксийн хэлсэн үг болгоныг одоо хятад бол тийм байсан, Мао Цзэдунийг тэгдэг байсан, хойд Солонгост бол одоо нэг удирдагчийнхаа бүх юм жөгчгийн онол монол гэдэг байна шүү дээ. Тэгээ эн чинь болохоор тэр ийм тийм том онлын урсгалууд гарч ирдэг. Тэгэл тэрийгэ тайлбарлана. Тэгэхээр жишээлбэл одоо Чингис хаан тэгснэн тийм юм аа гэл. Лениныг бид мөн шиг тэгж тайлбарладаг байлаа. Одоо ардчлалд яг тэгж бас тэгж байгаа. Тэгэхээр зэрэг энэ бол үе үед л суртал байдгаа. Уугуул суртал гэж үндэстнүүдэд би шинэ цагийн одоо юмнууд гэж байгаа. Тэгэхээр зэрэг Чингис хааныг энэ хоосон одоо мухар сүсгээр шүтэх биш. Бодит үнэлэмжээр. Одоо бид нар бол хангалттай гоё бодит үнэлэх тийм нөхөрстэй болчлоо л. Ийм юм байгаа. Тэгээ натурал уугуул юм маань бидний та нарын одоо олон залуучдын голж чамлаад байдаг энэ улс орн, энэ одоо түүх, энэ газар нутаг, энэ хүмүүс дотор ч байгаа. Та нар ингэ бодоод үзтээ одоо нөгөө би ганцаараа яриад би бицчээд ирэх хооронд та нар ярьж итэл би буцаад сони юм яри. Тэгэхээр одоо ингэ та нар ингэ хардаа. Яг одоо нэг хэсэг бөөмөргөл маш бүдүүлэг санагддаг байлаа. Хөдөөний амьдрал бүдүүлэг санагддаг байлаа. Морин хуур за яах вэ манаа л юм гээл те. Тэгээ 90 оноос хойш бид нар ингээ модернизац болоод манай залуучууд ингээд морин хуураар сонгодог аянуудыг тоглоод баллаад концерт одоо элдв нөгөөх этник хамтлагууд бий болоод нэг алт уураг мураг хөсгтэн гэдэг те. Тэгэнгүүт бид нэр ойлгож эхэлж штэ. За энэ ойлголт ер нь морин хуурыг шинжлэх үйл явц бол нэг 60-70 оноос энэ модон цартаа болгоод дараагаар нь хэсэг хэсэг явж байгаад ер нь нэг том энэ суур том юм нь нэлээд сайн бүрдсэний дараагаар хамгийн том түлхэлт хийсэн хүн бол Жансан нурга байхгүй. Морин хуурын чуулга дараа нь одоо мандгаа цэцэн дээр өөр төрлийн дууралт морин хуурын. Шинээр гаргаж ирсэн тий. Шинээр яг үү нөөцийн л нээгээл дахин дэлгэрүүлж байгаа хэрэг. Тэгээ бид нэр мандгаа цэцэн гэдэг хөгжмийг сонсож эхэлснээс хойш Монгол хөгжим дотор маш хүчрэг дууралтын нөөц байдгийн байна гэдгийг мэдэрч ирсэн. За тэгээ 90 хэдэн оноос нөгөөх юм жижигхэн янз янзын хамтлагууд ямар ч үлээ хар тас компани ямар хамтлаг үлээ ингээд ерөөсөө монголчуудын мелодийн энэ аялгууны нөөцийг ингээд нээгээд эхэлсэн. Тэгээ өсгтэн ингээд явж итэл одоо ингээд хүү хамтлаг гарч ирээд ингээд тоглоход ямар байна вэ? Тэгэхээр энэ
бидний юмчтэй гэжсэн тэр нөөцүүд дотор ямар их зүйлүүд байгааг бидэнд ингээ харуулад байна те. Эцсийн дүнд нь хүн амтлагыг яагаад дэлхий сонирхоод байгаа юм гэхээр зэрэг миний бодлоор нэг юм баг. Жинхэнэ оригин бол бидэнд бий. Ер нь дэлхийн бүх рок амтлагуудын хүсэл мөрөөдөл хэн байсан юм бэ? Энэ бол ер усын хүчрхэг чөлөөт оюун санааны нислэгэл хийж байгаа байхгүй бид нар чинь. Асар их чөлөөтэй юундж баригдахгүй дээд зэргийн зэрлэг чөлөөт тэгээд өстө тэр нэг гой одоо кул байдлын дээд ориглон долорлоо рок байлаа шүү дээ. Гэтэл рок гэдэг юу юм? Оюун санааны хувьд яг нарийн дээрээ бөө. Тий. Одоо бөөгийн тэр дүр төрх дууралт тэр одоо бидний ертөнцөөс тэр тасраа явж байгаа байдал тэр транс одоо нэг ингээ засрын ертөнцид орж штэ. Тэгэхээр транс рокууд бол тэр хөгжмөөрөө дамжуулж тэр транст хүрэхийг оролддог байсан бол зан үйл уугуул тэр байдал тэр соёлын уламжлалаараа тэр трансад ордог давхарга нь Монголд бол бөө байж гэж. Тэгээ тэнд нөгөө хөгжмөнч байна, дүр төрхөнч байна. Тэгээ хүү хамтлагийн одоо их алдарсан юм нь мэдээж найруулга, хичээл зүтгэлээс гадна Монгол нөгөө уугуул суурь нөгөө бөөч гэдэг юм уу, нөгөө морин хуурамч гэдэг юм уу, нөгөө байгаламж гэдэг юм уу те, нөгөө хүчрэг түүхэнч гэдэг юм уу, өдөөлтийн маш их олон нөөцтэй. Тийм амьтад тэрийг зөв ингээ гараад ирэнгүүт сая дэлхий юу гэж харж байгаа нөхөр. Жинхэнэ одоо нөгөө рок гэд бид нар дэлхийн ертөнцид одоо 40-50 жил хайсан тэр зүйлийн чинь яг нарийн цаад тэр сүнслэг чанар нь иймэрхүү байх ёстой байсан юм биш үү гэж биднээс харахаар. Яг тэгэхээр бид нар нөгөө натурал нөөц гэтэл тэр нь үнэхээр тэр рокуудын хүсэн хүлээж ийсэн тэр ертөнцийн гэрэл хайгуул нь уг чанар нь энд байсан харин тэр зүйлийг нөгөөд рок гэдэг хэв маягаар нь бид өөрсдийнхөө нөөцийг ухаад ихэсэн тийм харагдаж байгаа шиг. Тэгэхээр бидэнд ийм сони юмнууд. Тэгээ яагаад танаа хүн амтлаг ийм гоё байгаа юм бэ? Диота адил санагддаггүй гэж. Одоо манай нэг ган зориг гэдэг нэг найзаас Австралид хүн асуусан байл. Тэгэхээр тэр надтай ярьжсэн болохоор ингэж хэлсэн гинэ. Угаасаа Монголын тэр бөө гэж нэг юм байгаа. Тэр бол рокуудаас илүү одоо ийм гайхамшигт оюун санааны нислэг хийдэг тийм төрөл. Тэгээд та бас ингээ Монголын интернетээс нэг кинонууд үзүүлчих, Чингис хааны кинонуудыг. Иймэрхүү дүр төрхүүд чинь жинхэнэ рокийн суурь биш юм уу гэдгсэн чинь яг тийм байж штэ. Бид бол хизээч юм байгаагүй яг энэ ийм төрхийн чинь жинхэнэ их оригинал танах юм биш штэ. Тэгээ аргагүй тэндээс юм гарах хэрэгтэй байж гэж ингэж дуурч байна гэж. Тэгэхээр ингээд энэ өөрийнхөө юмтай юмыг ингээд холбоод орчин үеижүүлээд ингээд явах их чухал байж магадгүй л гэж бодож байна. Тий. Тэр их амжилт олж байна те. Тэгээ угаасаа тэгэл хөөмөлөл ороод ирэхээр чи хүмүүс шал өөр мэдрэн л те. Тэгээд бас морин хуур одоо 60 70 донд модон цартай болсон гэж. Тэрнээс өмнө одоо яг нэг арьс. Тэгээд одоо ч бүр юу болоод байгаа шүү дээ те. Одоо таслондаг ахын юу те гэлаг хэв загварын хувьч гэсэн бүр шинжилээд дээрэс нь электрон болгоод одоо алтан ураг хамтлагаас анх электрон тэр юутай холбож юу эффект энэ тэрээр дамжуулж ингэж бас гоё дууралтын шинжилсэн байлээ. Одоо тэгээд яг хөө ингэ штэ. Нэг амар монголоор өвчлцэн хоёр юм. Тэг нэг нойрны сэдв байдаг штэ тий. Гараа явахт ярьж интертэй. Яг тэ тэгээд энэ ч бас сонирхолтой л та. Залуучуудад бас яг хэр сонирхолтой байгаа л доо гэд. Нөгөө талаас нэг ийм юм харагддаг. Манад одоо ингэ соёл ч юм уу эсвэл ингээд нөгөө залуу хүн цаанаасаа юм шинэлэг юм сонирхдаг л байх л та. Тэнгуут соёл ч юм уу өв соёл моёл гэдэг ингэхлээр одоо төлөөллүүд нь ингээл ярихаар монголоо л гэдэг байгаа шүү дээ. Одоо битэрийн ярианы агуулга бол ингээд товчоор базаад хэлэх юм бол монголоо. Тий, монголч ер нь нөөц байгаа шүү залуучуудаа тийшээ өнгөх хичээл гэдэг л ярианы агуулга яваад байна л та. Тий. Бас нэг бодогдоод байна л да. Ер нь энэ тийм ойлгомжтой энгийн тайлбарыг хүний тарих өөрөө шаарддаг гинэ. Юмыг хэлбэршүүлж ойлгох хүсдэг гинэ. Хүний тарих чи өөрөө ингээ 3 давхрахтай. Одоо яг энэ наанаагаад
одоо энэ хамгийн наадлын тарих. Тэрүүгээр бол хүн яадаг вэ гэхээр үндсэндээ ингээ яг ирж байгаа мэдээлэл боловсруулдаг ч юм уу те. Ингээ 2 дахь тарих, бүр ингээ 3 дахь тарих гэж байдаг гинэ. Тэр нь бол бүр одоо нөгөө нэг анх хүн үүсээр бүр эстмист байх үедээ ингээд рефлексээр хаваад мэдээлэл хадгалж яадаг тарих. Боддгоо тарих гэж байгаа байхгүй тий. Ингээд ингээ явангууд хүн ер нь аливаа одоо юмыг ингээд хүн гэдэг амьтны хувьд ингээд загварчлал ойлгох юм байна л да. Тэнгуут одоо жишээ нь зарим нэг залуучууд энэ Чингис хааны бүрстэ залхахтлаар лайтен бэ гэл тэгдэг шүү дээ тий. Тэнгуут хүн ингээд аавынхаа ч юм уу өвгийнхаа тухай их тийм сэтгэлтэй ярьд юм байна л да. Ямар ч хүн муулахтан дургуй ч юм уу тий. Тэрнтэй адилхан одоо манай улс ингээд 2000 жилийн түүх мөх ярьдаг ч гэсэн Монгол гэдэг нэрээр бол нэг овоглоод нэг 800 жил өнгөрчихж шít тий. Тэр үүсгэсэн хүн гэхэлэр Чингис хаан бол яг бидний аав байгаад тахгүй. Өвөө ч юм уу тий яг ингээд хэлж болохоор. Тэгэнгუთ хэлбэрчлээд ойлгох юм бол аав чинь мангар бол чи мангарл болох гэдэг байгаа байхгүй. Тэг ингээд ойлгочиход. Тэгэхээр урт ярианы ингээд Чингис хаантай холбоотой хэсгээ төгсөө хэлгээд одоо манай ангараг бүр ившээж тэр чинь ингээд утуулах чинь гэсэн үг байхгүй. Сонирхолгүйс үү. Тий. Наач орой онтаг. 800 настай одоо танаа 800 настай өвөө гэсэн л үг байгаа байхгүй. Тэгэхээр өвөө чинь бол их сайн байжээ. Тэг ингээ хүнтэй уулзаар танаа өвчөөс та мундаг байсан шүү гэхлээр цаанаасаа тийм аятайхан мэдрэмж төрөх юм лээ. Жишээлх юм бол манай аавын талын хүмүүс ингээд нутагт би очихгүй. Тэгээд би 2 дугаар курс хавцаа маягийн оюутан байсан баха. Тэгээ 100 ингээд нэг амралт өнгөрөөгөө явсан чинь. Одоо манай тэр аавын талын хамаатан мамотны хүмүүс ингээд лавдраасаа ийм зэмэв гаргаж ирж юмэрэл баах удам судар яриад тэг ийм байсан тийм байсан галцтай сүртэй юм яриад тэ ном гаргаж ирж үзүүлж мүсүүлээл. Тэгсэн чинь надад ийм яагаад ч юм юу төрсөн. Би одоо өөртөө ихтгэлтэй л хүү исэн юм одоо тухайд. Тэгжсэн чи тэр итгэл ингээл яагаад ч юм зүгээр ингээд автоматик нэмэгдсэн бохоггүй. Зүгээр ингээд тийм миний бахархал ингээд ямар ч 2 дахь нэмэгдсэн. Манай одоо өвгдөөц бол нутг усантай гайгүй те ер нь их ингээ олон үеэрээ гайгүй хүмүүс байсан гэж шүү гэсэн чил надад тийм шууд итгэл төрсөн зөө. Тэгээд энэ итгэл дээр дахиад нэмээд ингээ жоохон түүх мөх уншингууд одоо юу гэдгийг чи бол Чингис хааны байгуулсан усад ингээд байж байгаа те тэдэн мянган жилийн түүх ярьж болох их дайггүй улсын хөншөөгийн гут дахиад ингээ 2 дахин 3 дахин өсчихөж байгаа байхгүй. Ингээд би өөртөө бахархалтай дахиад дээр нь дутам судартай бахархалтай тэгээд улс үндэстний язгуур соёлоор бахархалтай болчингууд би ямар ч одоо гадаад хүнтэй уулзсан айгу тийм нүүр бартам ингээл тий. Тэгээд ингээл нэг юм яриад тэр олон готгүй би ч одоо монгол хүн шүү дээ. Тэгээд чиний хэлэх дуртай үстэй монгол хүн байна да гэл тий. Монгол хүн байна да гэд айтаа гаргадээ да. Би тэр чи бас нэг хүнээс ёо мөнгө зоригт гээд ахаас. Одоо авсан уу? Тий. Тэгэл тэр чинь бас их зүгээр өгöd яажлаад байгаа юм шиг мөртлөө яг бас бодит байдал тэр мэдрэгдэх зүйл бол монгол хүн байна да гэд. Тэгээ энэ өтгөл өмнөштэй авах тийм энэ бахархал чинь байвал бас зүгээр юм шиг л. Байхгүй болохоор одоо тэр хэмжээгээр л ингээл жижигэрх юм байна л да. Яг үнэ. Тэр ер нь бол эх орноороо бахархал хичнээн их байх тусам чи нөгөөх илүү их дархлаатай хүн болж байгаа байхгүй. Одоо чинь бид нар бол одоо 90-ад он гараад их урамгүй үе байлаа. Эх орондоо бид нэр сайн итгэдэггүй байсан. Энийг бол хэлэх хэрэгтэй. Нөгөө нэг нь гадагшаа явхаар эх орноосоо жахан санаа зовно. Ичин гол нь. Энэ ягаад бид нэр эх орноороо бахардаггүй байсан юм гэхээр социализм үед чи яадаг вэ гэхээр Монгол бол мөхчээсэн юм аа. Тэр урд нь бол бүгд Чингис гэдэг харгисан юм байсан юм аа. Монгол төрийн олигтой юм байхгүй. Тэгвэл одоо энэ социализм үед л арай гэж нэг уус болох гэж байгаа юм. 20-21 оноос л хойш. Тэгэхээр бид нэг ингээд Орос гэдэг ахыг дагсан. За бид хинч биш юм байна гэсэн иймэрхүү маягаар. Тэгээ манад хот гэж байхгүй, соёл гэж байхгүй, хүмүүс гэж байхгүй. Бид саяхнаас нэг дээлээ тайлал бөөс мөснөөс халдвар төвшнөөс гарч байгаа хүмүүс гэсэн ийм маягаар явж ирсэн. Тэгээд ер нь бол бахархалд олон зүйлүүдийг ярьж өгчээсэн болвол илүү бахархалтай хүн бий болно шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол энэ Чингис хаанч ба ямар ч түүхийг ингээд бид нэр Монгол улсыг сайн хөгжүүлээд бид хүчрхэг болцсон байхад
бид энэ түүхийг ярьж өгсөн өгөөгүй хүмүүс монголоор бахархдаг бахархал аянда тэлэх тийм ээ. Тэгээ бид нар монголоор бахархах юмсан гэж хүн болгон эрмэлцэж байгаа. Даанч тийм зүйл нь баг байгаад тах тэр урамгүй байдаг тий. Тэгэнгүүт нэг олимпийн алтан медаль авах ч юм уу, нэг олон улсын тэмцээний төрөлнгүүт бааст манайхан агуу штэ гэд. Үнэн хэрэг дээрээ Герман бол өстө тэр алтыг чинь хэдэн 10-аараа алтчихсэн ч баярлахгүй. Америкчууд хэдэн 100-аар нь авчихсан ч баярлахгүй. Тэр дассан байна тийм үү. Бид нар шиг нөгөө их орон маань сайхан байгаа байсаа бид бусдаас дутхгүй байх юмсаа гэдэг юм өгүүлж дутагдчихэйдэг улсуудад нэг медаль гайхалтай байдаг байхгүй гайхалтай. Тийм учраас бидэнд энэ улс орны төлөө амжилт үзүүлэх, энэ улс орныгаа бусны зэндаатаа харуулах өчүүхэн ч гэсэн зүйлс бидэнд маш их дэм болж байгаа нь их чухал зүйл. Бид энийг мэдрэхгүй болсон байсан бол ямар байх вэ? Эсвэл бид одоо банг л авчээдэг медаль тэр юу юм бэ гэд ингээ бодоод бүр нэг ингээд яатсан байв. Тэгэхээр биднэрт бол хэрмэлзэл их агуулгадж байгаа. Ийм их сайхан үе. Тийм учраас энэ улс орноороо бахархал бол Монгол улсын эдийн засаг энэ орчин үеийн хөгжлийг илүү их сайн ингэж болгож үзэх. Тэгвэл нөгөө уламжлал шинжилэл өөрийн гэсэн зүйлээ энэ явцад алдахгүй байх. Жишээлбэл адаглал одоо энэ хэл соёлч гэдэг юм уу? Энэ одоо Монгол гэж үзэгдэх зүйлүүдээ. Гэхдээ яг үгүй хэд их орчин үеч гэхээр уламжлал шинжил хоёр дандаа зөрчилж дээжих зүйл шүү дээ тийм биз. Тэгээ энэнтэй зохицуулж өөрийнхөө нөөцүүдийг ашиглаж явах. Ийм юм хэрэгтэй байх шиг байгаа. Тэгэхээр би зарим нэг зүйлүүдийг хэлэх гэж байгаа сая эхний тайлбар тавьж байгаа мартчихлаа. Тэгээ одоо тэгээ цаашаа яриа яаж өрнөхөөс ингээд яа ер нь гол Монгол хүн өөрөөрөө л бахархдаг болгомоор байна. Бид нар бас юу яадаг юм манай энэ UB comedy клуб ч Аазда одоо хамгийн шилдэг ийм мэрэгжлийн яг зориултын яг ингэж юу одоо тий comedy хийдэг ийм клуб болчиход байгаа байхгүй. Өнгөрсөн жил Хятадд 5 клуб хаагдсан гэж байгаа байхгүй. Хятад улс ч одоо үзэл сурталтай тий үзэл суртал хамаагүй одоо нөгөө гадаадын нөгөө англи хэл заадаг багш нар гээл яхаа нэг орой нийлж одоо шар хариг ууж байгаа л нэг нь тайзан дээр гараал ингээл онгой ярьдаг ч юм уу. Тийм яг нөгөө Америк стилээр ингээ хийдэг байсан. Тэр нь бас өөрхөн ингээд хятад залуучууд өдр бас ирж ярьдаг. Тэгээд ингээ явж исэн чинь хятадын засгийн газраас та нар юу яриад байгаа те? Та нар энэ цаагаараа бас юу яриад байгаа ингээд шууд та нар ямар ч ярих зөвшөөрлгүйгээ хаачж байгаа байхгүй. Тий. Сингапурт бас тэгдэг гинэ нөгөө Сингапур ч бас ингээ хүчээр бас энэ тийм шүү дээ. Дэглэмийн орн юм бэлээ. Тэгээд би тэр Сингапурын нөгөө юм одоо комеди хийдэг газар нь очиод тэр залуучуудтай ингээ танилцаад тэгээд уулын та нар чи одоо ийм Азийн баг одоо ийм бар улс те төв улс байгаад байдаг. Ийм боломжтой нөгөө HBO юу Netflix эдний салбарууд нь бүгд тэнд байдаг. Тэгээд та нар яагаад ингээд супер од болохгүй унган англи хэлтэй байна. Тэгсэн чинь биднийг болохоор ингээд яг ийм комеди хийгээд юу л 100-аас дээш хүн ингээд цоглуулад хийхээр засгийн газраас шууд юу яадаг. Ярьж байгаа юмаа бичээд явуул гэдэг. Тэгээд зөвшөөрөл аваад яргээд тэгээд ингээ хараадсэн чи эргэн тойрон одоо Малайз бол бүр атуу те нөгөө одоо шашнаараа тэгээд Солонгос Япон эдрийг хараад тахт бас нийгмийн юм бас жоохон юу байдаг чөлөөтэй ингээд ярих бас жоохон тийм одоо буруу гэж боддог ч юм. Энэ жишээ чи их гоё жишээ байхгүй ягаад гэхээр монголчууд бид тийм эрхчлөөний нэг арал маягийн байгаад байгаа тийм ээ. Тий. Өөрөөр хэлбэл Монголд залуучууд хэдийгээр одоо ямраарч одоо ярьж исэн тэр зүйлийг бол хориглохгүй. Гэхдээ тэд нэр засардаг те эхлээл одоо задгаа ярьж исэн за энэ арай болохгүй байна гэх ингээ засаад комедиунууд нь боловсроод ингээ явдаг ийм хэлбэр. Гаднаас ингээ хараад байхад одоо Хятадаас гэдэг юм уу Орос морсуудаас ирсэн улсууд залуучууд хэлж яадаг шээ. Монгол бол гоё тийм чөлөөтэй те гэл ингээл тийм ээ. Өөрөөр хэлбэл хэлж байгаа ярьж байгаа бүхэн. Мэдээж энэ одоо нийгэмд аюул учруулахаагүй төвшөнд залуучдын эрх чөлөө гоё орж байгааг хүлээн зөвшөөрсөн бидний нэг бахархал байгаа. Нэг хоёрдугаарт одоо ингээд дэлхий дээр чинь Монголын ардчил чинь бас их гоё үлгэр жишээ болдог шүү дээ. Олон удаагийн сонгуул нь их бодлонгоо явагдсан те. Өөрөөсөө одоо энэ үг хэлэх хэрэг чөлөөнүүд нь байдаг. Монголын залуучууд хаашаа зорчиж болдог те. Энэ байдлууд одоо Монгол орныг их бас гоё болгож байгаа. Бидний эрхчлээд байдал.
За энэ эрхчлөөт байдлыг илүү их одоо дэлхийн одоо хятад залуучууд ийм боломж олдохгүй шүү дээ, тийм ээ. Ийм боломж олдохгүй. Сингапур гэдгээр эрхчлөөтэй байлаач гэсэн бас одоо яг иймэрхүү юм хаалттай байна гэдэг чинь, тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ бол бас Монгол хүнд зарим талаар их гоё бахархлууд бий болж байгаа юмнууд байгаад байгаа байхгүй. Түүнээс одоо ингээд үйл сурталтаа гэх юм уу нэг нам барьсан нэг юм бол бид иймэрхүү байдлаар бид ч гэсэн ингээд яриад суух. Эсвэл та нар ингээд одоо энэ оршин шог ярьдаг клубынхаа дэргэд ингээд жижигхэн миний одоо жишээ нь дамжуулалтын станц тавьдсан ингээд юмаа хийгээд сууж явах хэрэгчлэнүүд чинь дандаа энэ Монгол оронд чинь бий болсон давуу тал. Тэгээ ер нь баг нарийн бодоод байх юм бол Солонгос, Япон хоёулаа арчилсан орнд юм биз. Гэхдээ Монгол шиг ийм бас чөлөөтэй биш шүү дээ. Тэгэхээр бид магадгүй энэ их чөлөөт байдлыг маш гоё эерэг орчин болгож эерэг өөр тийм төрлийн юм болгож өөрөх болцоо. Тэгвэл одоо баг эсрэгээр нь ингэж байгаа юм шүү. Энэ байдал чи ер нь манай улсыг хөгжүүлэхгүй байна. Үгүй энэ байдал нэг талаас манай хин тэгэж хэлээ. Манай төр засаг. Нэг талаасаа тийм байж болно. Ягаад гэвэл энийг чи шилжиж байгаа нэг мөчөөс боловсруулах шаардлагатай зөндөө байгаа шүү. Зөндөө зүйл байгаа. Энэ эрхчлөөтэй байдлын цаана одоо юу гэдгийг ямар ч хариуцлагагүй тийм хүмүүс бий болж байгаа үгүйсэхгүй. Гэхдээ энийг бол энэ ардчлалын үнэт зүйлсийг одоо юу гэдгийг жахан чамлж үзэх шалтгаан болохгүй. Харин одоо илүү сайхан боловсруулад за энэ жаахан алдж ийн энэ тим гээд ингээд нийгмийн зөвшөлтсөл маягаар ингээд аваад явах. Ер нь бол яг уу хэтэрхий их хүний эрх гэдэг юм уу элдв зүйлийг чөлөөтэй яриад байхаас илүүгээр яаж хариуцлагатай байх уу, яаж оновчтой байх уу, яаж одоо жишээ нь илүү валютай нийгэм, үнэт зүйлтэй нийгэм бий болох уу. Зүгээр хаус хэлбэртэй эмх замбраагүй хоосон эрхчлөө биш. Энэ нь өөрөө хариуцлагаар хязгаарлагдсан үнэт зүйлсэд одоо жишээ нь юу яасан ийм зүйл байвал жишээлбэл одоо Монголд чөлөөтэй байна гэд хүмүүсийн насны 90 бич байна шүү дээ. Гэр бүл гэж байна. Энэ үнэт зүйлүүдийг хязгаарч орхиж болохгүй. Жишээлбэл одоо бүр хүний эрхээсээ болоод гэр бүлийнхээ үнцнийг өөрийнхөө бие даасан байдалтай дандаа сөргөцүүлэн үздэг ийм соёлууд бий болсон байна. Аав ээж ахмад хүмүүсийг үл хөндлөх тэ хүүхдүүдийг одоо жишээ нь сул дорой гэж үзэх иймэрхүү үзэл бий болж ивэл гэсэн үзэл зөндөө байна шүү дээ. Тэгэхээр энэ бүхэн бол хизээч альж газар одоо тийм хязгааргүй эрхчлөөтэй байдгүй. Энэ бол тодорхой. Нийгэм гэдэг бол өөрөө лимитэд хязгааруудтай. Тэр нь мэдээж хүний эрхийг ноцтой хөндөөгүй байх. Шаардлагатай гэж үзвэл нийгмийн үнэт зүйл нь олонхын эрх ашиг нь хувь хүний эрх ашигаас чухал гэж үзэж байгаа бол хувь хүний эрх ашигыг хязгаарлах хуулиуд нь байж идэг. Тэгэхээр зэргийн нийгэм бол ингээд зохицуулалт юм л да. Эрхчлөө нэгж байгаа юм байгаа юу? Эрхчлөө нь одоо Монголд ихтэйд байгаа гэдэг юм. Ихтэж байгаа байлгүй байх байна шүү дээ. Зөндөө байна шүү дээ. Одоо жишээлбэл энэ юу гэдгийг гаж урсгалууд хар тамхи одоо нөгөө зөв бус сексүүд замбраагүй байдлууд харгас хэрцгээ явдал жишээлбэл те одоо ингээл эрхчлөө хийж яах гэдэг чинь гэр бүлдээ орж ирээл агсам тавиал гитэр гэрүүлэх нь бүхэлдэн төгөөл хажигаа шороо орж хотго барьж хөөгөөл эн чи одоо юу гэсэн үг эн чи нөгөө эрхчлөө хийсэн хүмүүсийн нэг нөгөөх нь дандаа хар тамхи ягаал гэдэг юм уу эсвэл одоо годомжинд арх ухаал машина жалоодоол ингээ явж байгаа чинь нэг талаасаа хариуцлага нөгөө талаасаа эрхчлөөний асуулт. Одоо ийм нэг асуудал байгаа шүү дээ тий. Танаа үеийнхэн ер нь социализм үед миний санахаар шүү дээ. Айл болгон за тэгээ шилжилтийн үеч таарч ирсэн үү. Зодоо хийн арх уун. Тэгээд ер нь Монгол эрчүүд миний л мэдхээр ихнэрээ зоддог. Одоо энэ байдал баг багассан юм шиг харагдаад байгаа миний хар. Одоо багасах шүү дээ. Тэгээд тэр нь болохоор одоо илүү тэ хариуцлагатай болоод байгаа тий. Тэгмүүд социализмын үед бол би тэгж боддیں۔ Одоо нийгэм журам сайхан чигдэлтэй юм шиг мөртлөө амраас зэрлэг юмнууд байсан. Ихнэрээ зодох үзэгдэл ер нь нийтлэг байсан социализм үед. Яг нь ер нь айлч нийгэмд бол сөрөг юмнууд маш их байгаа. Одоо чинь одоогийн нийгэмд ч гэсэн сөрөг юмнууд зөндөө нөгөө энийгээ дагаад тэр нь өөрөө нийгэмд нөлөөлөх хэмжээний зүйлс мөн үү үгүй юу гэдгээр нөгөө тэнцвэр нь баланс нь хэмжигддэг болохоос биш нэг зүйлийг ингэж гаргачихъя. Яа одоогийн залуучууд ийм байж тээ гэдээ байх.
Эсвэл одоо нөгөө социализм үе чинь одоо нөгөө гэр бүлийн хүчирхийллийн гэж одоогийн нэр томьёогоор ярьж байгаа зүйл бол маш төгөөмөл байсан. Гэхдээ тэр зүйлийг сонин маш сонин одоо үл ойлгох соёл шүү тэр. Хална. Өөрөөр хэлбэл одоо ингээд агсам тавиад ингээд айлууд ингээд хэрэлдээд эхнэр мөхнэрээ дээрлэхэд юм уу зодох юм үзэгдэл бол одоо миний бодлоор одоо сумын төвд наазах нэг 5 айл бий. Гэхдээ тэрийг гэр бүлийн асуудал гэж үзнэ. Тэр зодолтоод ингээд бүх юм сарницсан уу гэхээр зэрэг үгүй. Яагаад гэхээр зэрэг нэг үнэт зүйлсийн тэр цаана найдаж байгаа ихтгэл өнөмшлөд үгүй болтол тийм зөрчил гардаг. Тухайн хүний хүмүүжил архинд орсон агсам тавьсан тэр муухай характер тэр гэмт хэргийн сэтэлтэй нөхцөл байдлууд нь дахиад өөр зүйлээр эвлэрээ яваад байдаг. Тэр нь хариуцлага хүлээдгүй нэг тийм хачин байдал байсан ер нь бол. Энэ бол маш бүтүүлэг буруу явдал. Тэгвэл эцсийн дүнд нь одоо бол юу гэж нэвхээр эхнэр нөхөр хоёр чинь тийм гэрээтэй юм шиг амьдардаг болцсон болохоор хэрвээ одоо ширүүх хүн мууталцвал хооронд нь зөрчил гарвал тэр сорилттой даван тоолж чадахгүй. Бүх зүйл одоо бүх тэр гарч байгаа бэрхшээл бол тэдний хувьд бол яг ертөнц сүрж байгаа юм шиг санагддаг тийм. Тэр хатуу хөтөө тийм хачин сорилтын дунд өссөн хүмүүс яадаг юм гэхээр хүнд бэрхшээлүүд гарч исэн ч тэрийг эсвэл даван туулах үгүй бол байдгал юм гэсэн маягтай хардаг. Тийм үг гэдэг чинь нөө. Цусаа гартал зодолтоо тосоо гартал тэрэлдээ тэргээ. Тэр айгүй тийм одоо хараад их зохимжгүй их экстрим ястаа тийм хатуу ширүүн амар харагдаж байгаа. Гэтэ тэр бол нэг ойлгомжгүй юм шиг мөртлөө их сонин зүйл. Яг эвгүй байдал, эвгүй нөхцөл маш мөн. Түүгээр одоо та бол ер нь тэр зөв гэж үзээд байна уу? Зөв гэж би ерөөсөө хэлсэнгүй. Энэ бол зөв биш, маш буруу. Гэхдээ нэг ийм нийгэм даяар ийм хандлагууд байх нь бүх нийгмүүдэд тохиолддог. Жишээд одоо Япондч, Францч энийгээ бид нэр ингээл харангуйтаа тэд нэр тийм байсан, эднэр ийм байсан гэдэг зүйл биш. Ерөөсөө хүний нийгэм дотор сайнтай муутайгаа холилдоод ингээ явдаг. Жишээлбэл нэг хэсэг эхнэр нөхөр хоёрын асуудлыг одоо секси явдал шиг хардаг. Одоо нөгөө хайр дурлал дээр голлох дээр секси явдал юм ингээд яваад. Гэтэл нэг хэсэг бол огт хайр дурлал байхгүй зөвхөн нөхөн өржихгүй үүднээс хардаг. Нөгөө нэг хэсэг нь бол зөвхөн эрх ашигын community үүсгэх. Одоо ингээл одоо эхнэртэй байх гэдэг бол миний нэг хамт харилцан бизнест л их чухал бид хоёр нэг жижигхэн бүл болж байгаа маягийн хэлбэртэй зарим нь явж байна тийм ээ. Зарим нь жинхэнэ хайр дурлал дээр байхад зарим нь бол ерөөсөө нөхөн өрч хүүхдтэй л болох. Миний хувьд л тэр Чингис хаан мааны үед л баг хайр дурлал байгаагүй баг. Маш ховор байсан. Энэ бол нэгсэн хатуу ширүүн 100 хүмүүс зөвхөн оршин тогтнохын төлөө хайр найргүй тэмцэлэг тийм тэмцэл байсан учраас нөхөн өрчөх асуудал гол байсан. Жишээлбэл би бол нэг гайгуухан одоо бүсгүйг олж аваад миний үр хүүхэд олон байх, ах дүүс олон байх, миний овог олон байх, нуган үртэй болох тэр. Тэг чи үнцэн байгаа шүү. Нуган үртэй болох тэр хайр дурлалаас илүүгээр нуган залгамжлах. Өв залгамжлагчд төрөх. Тийм учраас Чингис хаан гарч ирээд тэр олон хүүхдүүдэнд бүгд нөгөө наазах нь хоёр хатантай доош нь конкубайн гэдэг одоо нөгөө татвар юм үүд гэдэг өчнөө олон ингээд бүхэл бүтэн Бадамсамбуу одоо шинэ нэг эхнэрээс хүүхэд төрүүлэхээс илүүгээр би 5 эхнэрээс 15-ыг төрүүлсэн байхад 15 архайсан залуу намайг 50 нас хүрэхэд хүрээлээ зогсож байна. Миний бүл хүчрэх болцсон байна. Дараа нь тэд нэр 50 болно. 10 жилийн дараа намайг 80 настай өвгөн болцсон байхад 50 60 миний бүлийнх ингээ өссөн байна. Одоо бид энэ Чингис хааны засаглалд төрж шадарлах эсвэл засаглал бий болгох тулаан хийх чадвартай болж байна. Үгүй бол би ганц үеэрээ өргөдөж болно. Ийм хатуу ширүүн зорил үед болвол нөхөн үржихөө буюу эрх ашигын асуудал. Бүдүүлэг байхад эрх ашиг, хит хөгжүүл эрх ашиг, сонгодог байх үед жинхэнэ байгалийн амьдрал явна. Одоо жишээ нь ингээ капитализм руу явхад бид хайр дурлал гэдэг зүйлээр хизээч би их нэрийг сонгохгүй бол. Би энэ ямар боловсралтай, ямар хүн чанартай, миний бизнес яаж туслах вэ? Би нөхөн үржих асуудал надад асуудал биш. Би хоёрхан хүүхэд. Би нөхөн үржих бодож байгаа бол 5-аас дээш болох ёстой. Тэгэхээр надад нөхөн үржих бол чухал асуудал биш байх нэ дээ. Зүгээр хамтрагч байх. Иймэрхүү өөрөөр хэлбэл одоо 50 байгаад ингээд хамтын амьдрал үүсгэх. Тэгэхээр гэр бүлийн шин чанар өөрчлөгдөж байгаа. Нөгөөх зодолтоод инээ тэрэ гэдгийг одоо нэгхэн үнцгээс нь хараад энэ эдгээр амар бүдүүлэг байж байгаа гэж.
Тэгэхээр бид бол тэрийг бүдүүлэг одоо би бол их нэртэйгээ хизэж баг муудалж үзээгүй хүн. Гэхдээ тэр хүмүүс тэр зодтолж исэн олон гэр бүлүүд ягаад салаагүй одоо амар Батбэх гэр бүлүүд болоод үлдсэн бэ гэдг нь бидний ойлгох зүйл биш юм шиг. Одоо жишээ нь Эрдэнэ хоёр ойлгохгүй гэж бодоод байгаа шүү дээ. Нөгөө хүн ингээд юм сонголттой байхаараа л ер нь өөр одоо сонголтоос хамаарч байгаа юм л да. Олон сонголт байх юм бол байгаа юмдаа жоохон сэтгэл ханамжгүй байдаг. Өөр юмнууд гоё харагдаад байдаг те. Тэнгүүд сонголтгүй байх тусмаа л нөгөө юм гоё болгоод арчлаад авч явах хэрэгтэй. Үнцэнтэй. Тэнгүүд одоо социализмын үед болохоор одоог бодвол хамаагүй бага сонголт байсан байгаа. Одоо нөгөө гэр бүл одоо араар тавилт ч юм уу те тим юмыг айгүй муугаар үздэг. Цалингийн нийгмээр юм уу те. тий. Нөгөө одоо суртал ухуулгын шагдаргаа те 5 гарын 5 уруу одоо айгүй гэж үзүүлдэг те. Тийм байсан болохоор хүмүүс зүгээр яг тиймэрхүү юмнаас айгаад ч юм уу те зүгээр яг байгаа юм арчлаад явахыг хүсдэг. Шагдар болохоо. Тэгээ яг чадвар муутай одоо ихлээр нь ойлголцох чадвар муутайгаас болоод зодддаг ч юм уу те. Тиймэрхүү байсан болов гэж бодоод байна. Тэгээ одоо болохоор айгүй тийм сонголттой нөгөө нэг түн дураараа ингээд салж болдог те хүний эрх феминизм гэж их ярьдаг болсон. Сингл мом одоо хүчрхэг сингл ээж. Тийм нөхөр мөхөр нь одоо те жоох ингээд аашлаа одоо те нөхөр нь одоо өөрөө л айтайхан харьцахгүй бол одоо нөгөө ихнэр нь салаад явчих гээд шүү дээ те. Тийм болохоор яалтчгүй нөө зодох юм ч юм уу те багасах одоо юм хүрсэн шээ. Одоо нэг ийм ойлголт байгаа даа. Ингэсэн шүү дээ. Миний одоо хүүхэд байхад яг арчсан хувьсгал гараад ингээл нийгэм шилжлээ шүү дээ. Социализм төрөөл мэдээ ороход нөгөө хувьсгал явагдаал. Тэг ингээ процесс харсан чинь би зүгээр юу гэж бодсон гэдэг тэгэхээр яг нийгэм шилжихэд тэр социалист үтгэл үнэмштэйсэн хүмүүс ийм өөр ертөнц рүү орж байгаа гэж бодоод тэгээд эсвэл их хэрэгчлөө гэдэг ч юм уу ингээд нэг юм задгаарлаа шүү дээ. Товчхондоо бол ингээд байрны орцонд ингээ явж яхаар пижүний шил ингээд панк газар ундаг те. Тэгээд ингээд нэг юм хүмүүс тийм нэг зэрлэг дүүч юм шиг ингээд нэг юм болж шít. Нийгэм солигдох тэр нэг агшинд. Тэгээ би зүгээр юу гэж бас сүлд нэг бодож байсан гэхэлэр ер нь энэ нүүдэлчдийн шинж чанарыг социализм хэр дарсан, хэр ч өөрчилж хүмүүжүүлсэн. Тэгээ яг ингээд баг нь авагдсан юм шиг байна. Нэг 90 онд яг ингээд социализм хүүхдийн ордны стилээр явчихсан тий. Социализмд ингээд итгээл ингээд амар нийгэм явж исэн чинь нийгэм журам өөрчлөгдөн гутал ингээд баг нь хуулагдсан гутал жиг монголчууд гараад ирсэн юм шиг тийм мэдрэмж. Тийм байх уу? Тэр ч үгүй баха. Хүмүүжсэн үү? Ер нь одоо миний бодлоор бол социализмд бид нар 70 жил яг хүмүүжсэн үү? Хүмүүжсэн тэр чинь яг соёл өргөжлөж байгаа юм чинь. Хүмүүжээд одоо 60 70 он төрсэн хүмүүс чинь бол яг социализмын бүр ориг бүтээгдэхүүнүүд байгаа шүү дээ, тий. Тэд нэр одоо яагаад ингээд нийгэм журам солигдоход одоо нийгмээр паникталд орж тэгэж ер нь их юугаа алдав. цочирдолд орж жолоодлогоо тэгж их алдаагүй шүү дээ Монгол. Харьцангуй их сайн. Гайгүй юу? Гайгүй. Ерөнхийдөө бол бүх юм ингээд зөвшөлтлөөр явж байгаа учраас ингээд step by step гэдэг шиг ингээд алгуур ингээд асан зогцох юм хэлбэртэй явсан. Ер нь бол нөгөө тэгүр бол өнөөгийн одоо соёлын гэдэг юм уу янз бүрийн толгорч байгаа хэмжүүрүүдийг өөр цаг дээр одоо тавиад үзээд байх боломжууд их ховор байдгийн байна л да юм болвол. Жишээлбэл одоо ямар жишээ байж болох вэ? Жишээлбэл одоо юу ч гэдгийг те. Одоо энэ хүүхдүүдээ цэцэрлэгт хүргэдэг ч гэдэг юм уу. Бөглөрл гэдэг энэ зүйлүүд чинь тэнд байхгүй. Тэнд ийм өөр төрлийн одоо жишээ шалгуурууд байдгүй. Нэг тийм бидэнд бол ялгаанууд байна. Тэгэхээр миний бодлоор бол юу гэж боддог вэ? 2000 жилийн тэртээч бай 800 жилийн тэртээч өнөөгийн хүмүүс бүгд адилхан гэж үздэг. Тэдний гаднах төрх арилцдаг хэв маяг дүрм журмууданд өөрчлөгдөж байгаа болохоос тэдний сэтгэхүйн чанар дотоод одоо юмрыг мэдэх тэр хурд чадварууд нь яг адилхан. Гагцгүй одоо энэндээ дасан зогцсон, тэндээ дасан зогцсон гэдэг л ялгаанууд байна гэхээс эрт өмнөх үеийн хүмүүс бүдүүлэг байсан гэж ерөөсөө бодож болдгоо. Яг тэгэхээр тэр үед яг адилхан сэтгэл хүмүүс байсан. Тэр үед энэ дэлхийн ертөнцийн одоо бидний ярьж гараад байгаа зүйл бүх зүйлүүдийг бүтээсэн. Тэд илүү ухаантай байсан. Одоо бол тэдний ухааны нөөцийг л эвлүүлдэг, дизайн болгодог, илүү төлөвлөдөг, илүү нөөц илрүүлдэг л үе болохоос одоо өмнөх хүмүүсээс илүү ухаалаг, илүү соёлтой байгаа гэж үзэх нь харьцангуй. Жишээлбэл одоо бид нэр 70-аад оны залуучууд байхдаа бид ямар кул юм бэ? Бид ямар амар соёл вэ? Энэ урагшаа юу байсан юм бэ гэж боддог байсан. Тийм биз? Бид бол хамгийн хоцрогдоогүй хүмүүс байна гэж боддог байсан.
Жишээ нь саяхан одоо баахан одууд нийлээл дандаа одоо юу гэж хөгшин одууд юм уу, нас тогтсон одууд юм уу суугаа бид нар ярьж штэ. Одоо дандаа рок, pop, хөгжмийн одоо чука, мока, долио, малион гэл баах юмнууд ингээд суугаа ярьж хахад пөөх энэ одоогийн хүмүүсийг ойлгох байжээ бид нэр гэж ярьж байна бид нар. Бид өөрсдөө хамгийн орчин үеийн хамгийн модернист хамгийн одоо Битлзээс хойш үеийн хүн учраас бид оцрогдохгүй гэж боддог байсан өөрсдөө. Тэг чи одоогийн хүмүүс арай л өөрсдөд байна. Илүү сайн гэж байгаа юм биш гэхдээ арай өөрсдөд байна гэж хэлж байгаа. Тэгэхээр бид ингээд заагууд үүсдэг. Тэр заагууд нь өөр өөрсдөө нөгөөх хоорондоо ойлголцоход ийм нөхцөл байдал үүсдэг ийм юм байна гэж би бодоод байгаа. Жишээлбэл одоо та нар одоо төсөөлөх харахгүй шүү бидний үед утас гэж байсангүй тийм ээ. Хүн болгон машин тэрэг гэж байсангүй. Тэгсэн хэрнээ яг тэрэндээ таарсан хэмнэлийн амьдрал үргэлжилдэг. Ямар хэмнэл хичнээн хурдтай багтаамж та нар шахаад өгнө хүн шингээгээл хурдтай хүмүүс л бий болоод байдаг. Амар технологи хэрэгсдэг хүмүүс л бий болоод байдаг. Хичнээн тэрийг багасгаад өгнө улам налайсан улам бүтээмж багтаа юм шиг мөртлөө яг аз жаргалын одоо нөгөө индекс гэдэг шиг яг л аз жаргалтай хүмүүс байсаар л байдаг. Гой сэтгэдэг хүмүүс байсаар л байдаг. Одоо бол илүү хялбар болсон шүү дээ. Одоо бол илүү их хэрэглээний талын олон хүмүүсийн ерөнхий төвшин өндөрсөн мөртлөө онцгой сэтгэгчид ховордсон гэж би боддгийн. Жишээлбэл дээр үед бол бүх ихэнх нь боловсралгүй одоо Ньютоны үед ч гэдэг юм уу те. Тэнд тасархаа энэ одоо бий болох одоогийн шинжлэх ухааны бүх үндсүүдийг боловсруулж исэн сууднууд агуу их зохиолчд гайхамшиг театрууд уран барилгууд бий болж исэн. Одоо тийм юм байхгүй. Одоо бол зөвхөн тэдний бий болгосон нөөцүүдийг бүгдийг ашиглаад за ингээ гар утас болгочих, ингээ машин болгочих, ингээ пуужин болгочих гэдэг тэр нөөцүүдийг ашиглаж байгаа үед. Одоо бол construction build хийж байгаа үе. Тэнд бол нэг нэгээр нь нээж исэн үе. Тэгэхээр илүү ухаалаг үгээд илүү сонгодог, илүү гайхалтай хүмүүс хаа байсан бэ гэхээр миний бодлоор бол 20 дугаар зуунаас өмнө 17, 8 дугаар зуун, 19 дугаар зуун, 20 дугаар зууны ихэнх үеуд. Энэ бол гараараа бүтээдэг үеуд. Энэ бол ямар нэг үл үзэгдэх ид шидийн технологиудыг бий болгочход одоо тэгээд яндардаг үе биш байж. Нэг юм бидний үед нэг гол өгүүлэх зүйл бол бодит зүйл. Тэр ингэж яа гинэ. Билл Гейтсийн одоо хамтрагч Microsoft-ийн одоо нэг эзэн хин гинүү? Болмор, Стив Болмор. Тий, Стив Болмор дээр ярилцлагаар ярьж байна л та. Ингэж байгаа. Манай аав их ухаалаг хүн гэж. Гэхдээ одоо хүртэл надад үе чи яагаад бодиттой юм хийдэг юм бэ гэж асуудаг гэж. Өөрөөр хэлбэл Стив Болмор Билл Гейтсийн тэр аль хэдийн дэлхийн ертөнцийг хөтлөгдсөн тийм үү? Одоо энэ IT-гаар. Энэ програмаар, энэ компьютер гэдэг юм. Гэхдээ бидний үеийнхний мэдрэмж тэр хүнд байна шүү дээ. Яг бодиттой юм. Саяхан хүртэл сарын өмнө манай Microsoft-ийн кемпер ирээд явлаа. Гэхдээ дахиад манай аав их ухаалаг хүн дахиад чи ерөөсө бодиттой юм хийхгүй мө. Чамайг сайн тэр умдан, том тэр умдан гэдгийг би мэднэ гэж хэлсэн. Энийний цаана нэг асуулт байна гэж хэлээд байгаа. Яг тэр бидний үе бол бүх зүйлийг бодиттойгоор бүтээдэг үе байхгүй. Өөрөөр хэлбэл бит юм бүтээдэг. Бид бол бидэнд микрофон байхгүй байхад бид микрофоны төлөө тэмцдэг үеийнхэн байсан. Бид дууг бичиж болдгүй байхад бичхиймсэн гэж хэлдэг тийм үеийнхэн. Машин байхгүй байхад бид морин тэргийгээд дугуйг өнхрүүлдэг тийм үеийнхэн баггүй. Тэрний төгсгөл үеийнхэн. Тийм учраас бидний давуу тал бол гайхамшиг гэдэг бол дэлхийн ертөнцийг яг хүн survival чадвараараа, creative чадвараараа хэрхэн бий болгох гэж тэмцдэг тэр зүйлийн амтыг үтсэн үеийнхэн. Энэ юу гэж яах вэ гэхээр одоо саяхан судлаачид олон улсын судлаач судалсан байна. Ямар төрлийн залуучууд хүмүүс их чухал хүмүүс байдаг вэ? Тэгэд нэг нь болохоор хамгийн орчин үеийн үйлдвэр дээр ажиллаулаад нөгөөх нь болохоор зэрэг тарийн талбай дээр. Тэгээ энэ хоёр хүмүүсийг одоо олон хүндээ тест хийгээд янз бүрийн бүс нутгуудад тест хийсэн чинь уламжлалт хөдөлмөрийн технологиг эзэмсэж байгаа хүмүүс survival болон creative чадвар маш өндөр байдаг гэж. Өөрөөр хэлбэл өөрийнхөө бие махбод дээр хийж туршлага цуглуулж байгаа хүн, experience хийж байгаа хүн нөгөө хүнээс санаачлагч буюу амьдрах чадвар, шинэ бүтээгч чадвар хоёр илүү байдгаа гэж.
Өөрөөр хэлбэл бие махбод ажиллах нь шүү дээ. Бид нар шиг ингээ гараад ирэнгүүт дан хөгжимч нь байна. Дан ингээд гоё кино ч нь байна. Ингэсэн чи интернет ч нь байна. Ингээ гар утас ч нь байна. Одоо чи яах юм бэ? Машин ч нь байна. Одоо чи өөрөө хий юм бэ? Юу ч бүтээхгүй хүмүүсийн бүтээсэн эргэн тойрны бэкграунд дотор зүгээр л чи энийг хэрэглэгч. Дуулаа гэхэд чиний хоолой хөрөхгүй байхад бид нар яаж хүргэе даа гэж бид бодох сэтгэв төрдөг бол та нарт тийм бодол байхгүй. Микрофон хэлэхдээ л чамд төрөхөд байсан. Тийм биз? Чамаг ингээ гарахад чи одоо чиний эргэн тойрны залуучууд чамтай хизээч зөрчилдөхгүй. Манад бол янз бүрийн соёлтой байсан учраас тэндээс хатман гараад ирж мэднэ. Эндээс ингэж мэднэ. Замдаа хүүхдүүд тордоо ээжийнхаа загсан талхыг дэлгүүрээс авч явахдаа булаалгаж мэднэ. Яг тэр биднэрт сорилтууд байсан. Бидэнд дэлхийн ертөнц яг бэлгэлснээр адил байсан. Бидэнд ийм хэмэл ертөнцүүд байгаагүй. Гэхдээ энэ хэмэл ертөнцийг бид нэр та нарт зориулж бий болгохдоо та нарыг яг бид нартай адилхан survival чадвартай креатив хүмүүс байгаасаа гэж хүсчил бий болгосон бай таарна шүү дээ. Тэгэхээр энэ бол эргээд өгүүлэгдэж байгаа чадвар чинь байж магадгүй. Хэрвээ энэ одоо та нарын хэмэл чадваруудыг улам ихсгээд байх юм бол хэмэл оюун ухааны хүмүүсийг оролдог болоод эхлэх юм бол юу болох вэ гэхээр та нарын бие махбодоор орших шалтгаан байхгүй болчихно. Тэгэхээр та нар байхгүй гэсэн үг. Зөвхөн хэмэл оюун ухаан эсвэл одоо тийм сүнснүүд. Тэгэхээр энэ амьдралын утга учирыг аль үнцгээс харж байгаагаасаа л бүгцүүд хамаарах болохоос бидний үе гоё юм бидний үе сайхан юм гэж боддог чинь залуугийн бодол. Залуугийн бодол гэдэг чинь та нарыг гоё залуу гэж хэлж байгаа хэрэг биш. Гинэн байна гэж хэлж байгаа. Намайг байхад хөгчүүд ингэж хэлдэг байлаа. Энэ залуучууд сайхан байна. Гэхдээ залуу л байна даа гэж. Гинэн л байна гэж хэлчихсэн байна. Олон жилийн дараа тэрийг ойлгонгууд ёо тийм л байсан байж тээ гэж. Тий. Тэгэхээр залуу хүнд ирч хүч, соргог, шинэлэг хандлага дэлхийн ертөнцийг мөнгө байх юм шиг тэмүүлдэг тийм гайхалтай чанарууд байгаа. Настай хүмүүст юу байдг юм бэ гэхээр хоцрогдсондоо тэр та нарын тэр зүйлүүдийг ойлгохгүй байгаа биш. Яг логикийг ойлгонготгүй байдаг юм байна шүү дээ гэж. Амар их юм үцсэн байдаг настай хүмүүс. Ялангуяа нас тогтсон хүмүүс. Одоо ингээл залуучууд шинэ юм бүтээлээ тэр ихэд яг ийм хувилбараар байж болно шүү дээ гэд. Ерөнхийдөө зочиртохооргүй юм үтсэн хүний шинжтэй болсон олон хүмүүсийг энэ хоцрогдсондоо болоод ойлгохгүй байх гэж бас үзэж болохгүй. Ийм байдаг. Ялангуяа бүтээлч чадварын зөвлүүдэд ялангуяа эр хүн нас агах тусам улам хүчрэх болдог. Тэрийг залуучууд л ихэндээ сайн ойлгодгүй. Тэгээ өөрөө нэг 40 наснаас дээш гараад 50 наснаас дээш гараад ирэхдээ энэ ямар их зүй ёсны юм бэ гэдгийг бол ойлгох биш надад их санагдаж байгаа. За одоо би энэ миний энэ карьернуудыг ихэнх нь хасаарай. Юу гэж тэ ярьж яснаа хасаарай гэдэг. Тэгээ ер нь тийм юу гэтээ яг бүх үеийнхэн яг адилхан бүгд гэдэг дээр бол би яг энэ бол хүн чанарын үүднээс санал нийлдэг. Яг үнэ. Тий, дээр хүн чанарын үүднээс ингэж ойлгож сурах хэрэгтэй. Бүх хүмүүс адилхан гэж. Тэд бүдүүлэг байсан гэж үзэж байгаа бол чи бүдүүлэг байхгүй юу? Яг тэгэхээр чи ягаад 800 жилийн өмнөх зүйлийг эсвэл 50 жилийн өмнөх зүйлийг бүдүүлэг гэж үзэж байгаа юм бэ? Чиний эн чинь 20 жилийн дараа 30 жилийн дараа бүдүүлэг гэж үзэгдэн шүү дээ. Тэгэхээр чи нөгөөх өөрийнхөө төвшөнд сэтгэж байгаа өчүүхэн гэдгийг харуулахын тулд бидний үе гоё гэж хэлээд байгаа болохоос үнэндээ бол чи хоошоо явах дээр чи бүдүүлэг болчихно. Урагшаа явахаар чи тэрийг бүдүүлэг гэж байгаа бол. Тэгэхээр эн чинь тасралтгүй хэлхээ. Зүгээр бидний төрөл зүйл. Тий. Тэгэхээр л гоё хайр хүрээд идэг. Тэг бүр өмнөх үе те. Ягаад гэвэл шууд холбоотой. Яг миний аав ингээ одоо явсараа баг эрг шаруунаас гарч ирээгүй шүү дээ. Сарамгч хүртэл явах бах те. Тэр болон хүмүүс яг амьдралаараа амьдрал бүтээгээл амьд үлдээл те. Ингээ яг тэр хувь заяаны яг тэр тохироо юугаараа ад завшаанаар явсаар агаад ингээд би төрцөл юм чин тэрэн дээр өмнөх үе яах ямар ч тийм одоо ирэх бол байхгүй. Тэгээд эргүүлээд нөгөө дараагийн үедээ би сайхан юг үлдээх тийм сайхан боломжуудыг илүү гаргаж өгөх тийм үүрэгтэй байгаад байгаа. Тэгээд юу энэ нөгөө говийн тэнд явж байгаад нэг юм юу харсан байхгүй. Хадны юм сүг зургууд хараад өмнө говьд тэгээ ингээ харсан чинь ингээл бас л яг ингээл стори байгаа байхгүй. Ерөөсөө л ан хийж байгаа. Ингээд доороо юм боожгоотой те. Эрэгтэй хүмүүс байгаа байхгүй. Тэгээл ингээл яваал. Ерөөсөө тэр аж ахуйг харуулсан. Ан хийгээд байгаа хүмүүс л одоо тэмээ энэ төр зурцсан те. Тэгэхэд говьд ийм хоёр бүхтэй тэмээ байсан. Тэргээл энэ бол одоо бараг хэдэн мянган жилийн өмнөх зураг мураг гэтэргээ. Тэгээд нөгөө
юунууд ерөөсөө хүн ингэж өөрийнхөө түүхийг бичиж үлдээх тэр хүсэл бол ерөөсөө үеийн үед байдаг. Тэр нь ингээл юу нь өөрчлөгдөд. Дамжуулах хэрэгсэл нь өөрчлөгдөд. Хадан дээр ингээ бичдэг байсан бол цаасан дээр бичдэг. Сүүлдээ ингээд юун дээр захин бүр юм тоон системээр бичиж үлдээдэг те. Тэгээ энэ бол ерөөсөө хуучрахгүй юм байна. Бас нэг онцлоор яриг тасныг нэг ухаантай хүн гэсэн би мартахаас өмнө хэлгээд. Нэг ухаантай хүн гэсэн гинэ. Одоо ингээл IT ертөнц ингээд дэлхийн ертөнц бүх юм ингээд энерги хамааралтай болчихлоо шүү дээ. Одоо эрчим хүчний хамааралтай. Тэгээд дээр нь одоо энэ мэдээлэл IT-гээс хамааралтай. Тэгээд тэр хүн гэсэн шиг. Үгүй энэ ирээдүйд тог тасрахгүй гэдгийг хүмүүс яаж мэдж байгаа юм бэ гэж. Өөрөөр энерги хөөсвөр дуусвал яах вэ? Энерги хөөсвөр таг болвол яах вэ? Энэ мэдээллийн урсгал таг болвол яах вэ? Яг тэгэхээр энэ хүний цааны асуултын цаана юу хэлээд байгаа юм гэхээр бүх юм бид нар энэс хамааралтай ингээд өөрсдөө хүмүүжүүлчихлээ. Тэгээд нөгөө өөрийнхөө амьдрдаг чадварууд чинь байхгүй ингээ сайхан хитэн үеэрээ хүмүүжээд ингээ явж исэн чинь байхгүй болчихвол яах юм. Тий, интернет тасруулаад яах вэ? Одоо интернет тасруул тэгэл яах юм. Хаана үлдэх вэ гэж. Тийм. Тэгэхээр ийм юмд одоо найдлагын үе бол одоо бид нэр болчиход байгаа байхгүй юу? Тий, одоо ингээд энийг төгсгөлгүй гэж бодож байгаа байхгүй бид нэр. Тэгээ яг одоо тэгэл ингэ штэ. Тэгэл тог тасарсны дараа тэгэл дахиад чулуун зүсүргэл орно штэ. Бараг тэр шин буцаал одоо пирамид тий пирамидын юг одоо байгуулжсэн үеийн бариад эхлэн штэ. Технологи одоо мундаг байсан баг. Тэгээд явж байгаа сүултээ мартцсан те хүмүүс яг ямар байсныг. Яг тэр шиг л юм болно штэ. Тэгээ яг зүгээр ингэдэг юм байна л да. Нөгөө Ромын үед чинь тэгэл тэр соёл иргэншил байхгүй боллоо шүү дээ. Тэгээ тэрнээс ч хойш 1000 жил болж сэрэг мандалд гарч ирлээ ч гэдэг юм уу. Тэр шиг одоо бидний ингээд энэ ертөнц ирээдүйд мяархлаар Mad Max ч юм уу одоо эсвэл юу ч байдгийг нэг тэр ертөнцийн канонод байгаа шүү дээ. Тэнгууд эртний хүмүүсийн юм гингот одоо бидний энэ эдний чи эвлүүлээ хоёг маяг хийгээ өмссөн те. Хаа ширэмэрэн ингээд юм юу лээ. Бид нар жаахан материал үлдээсэн те. Тэгээ тэр мөрөн дээр тэгээд энэ эртний хүний зураг морог хот манийди фото мото олоо наадсан те. Тий. Нэг юм сонин баримтат кино энд нөгөө сануулхад Финляндийн нэг алдартай сэтгүүлч нэг баримт кино байсан. Тэр их сонин. Тэрийг одоо та нар интернетээс энэ сонсогч сонсож байгаа бол бүгдээрээ үзүүлэх зүгээр. Тэр яадаг юм бэ гэхээр Финляндд одоо нөгөө цөмийн шаар гэдэг одоо нөгөө цөмийн станцуудаас гарсан одоо шаар ялгсан одоо ч хогийн хэсгийг ардиацтай одоо тэр нийл одоо жишээ нь цацраг идэвхт бодистай гэсэн үг. Тэгээ тэрийг одоо нэг тийм ууланд ингээд гүнд одоо нөгөө хөрсөнд тусгай юм одоо цацраг идэвх яадгүй маш тусгай боллоонуудад хийгээд газрын гүн рүү болж идэм байнал л да. Одоо 20-30 жил болж байгаа юм байна. Тэрнтэй зэрэгцүүлээд ирээдүйд энэ бүх одоо цацраг идэвхтийн агуулах савнуудыг өөр нэг агуулгад болгох гэж бэлтэж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл одоо энд бол төр нэг 20-30 жил болж байгаа. Бүр мөнхийн одоо булшилж болох тийм агуулга бэлтэж байгаа юм байна. За тэр нь 30 жил өргөдөж байгаа юм байна. Тэр нөгөө газрын одоо нөгөө агуулга нь. Тэр агуулга нь 1.3 км гэсэн байх газрын гүнд. Одоо нэг оюу толгоон чинь 1.3 км-ийн гүнд байгаа шүү дээ. Тэгээ тийм агуулга. За тэгээд тэр агуулгын дизайн юм шүү дээ гэж. Тэрний агуулга харагдаж байна. Одоо ингээд том хоолоо том коридорууд яваад тэгээд салбарлаад маш олон агуулгуудтай тэрэнд одоо тэр газарт уулцсан байж байгаа бүх цацраг идэвхт савнуудыг аваач булаад ингэх юм гинэ. Одоо үрд үлдээх. За тэгээд тэр сэтгүүлчийн кинонд бол хамгийн гол асуулт нь юу гэхээр за энэ агуулгад хийнэ. Одоо энэ агуулга одоо тэртээ 4-5 жилийн дараа дуусна. Бүх зовирлууд ингэж хийн. Энэ цацраг идэвхт очис бол 100,000 жил хадгалагдах настай. 100,000 жил. Тэгэхээр нэг том асуудал тулгарч байгаа гэж. Тэрний юу гэхээр 60,000 жил орчимд бол хүн төрөлхтөн сүрэх юм аа. Энэ нэг галуу үйлэлт нэг янз янзын циклээрээ нэг 60,000 жил. За нэг 80 хүрчиж магадгүй. Гол асуулт нь юу вэ гэхээр хүн төрөлхтөн сүрсний дараагаар хэдэн 10,000 жил энэ цацраг идэвхтийн дараа хэвээрэл идэвхтэй хэвээрэл байгаад ах юм байна. Гэтэл дараагийн иргэншил энэ хооронд гарч ирээд үүнийг нээх болвол бид юугаар ойлгох вэ? Амар том хог үлдээсэн тий хортой үлдээсэн. Энэ одоо агуулгыг нээж магадгүй.
Мэдээж хэр баргийн юм нээж чадахгүй. Тэгэхдээ нэг хэмжээний чадaltaй болсон иргэншил хүмүүжээ гараад ирвэл юу болох вэ? Ямар төрлийн бичиг, ямар төрлийн сайн тэмдэгтүүд, ямар юм үлдээж болох вэ? Аюултай гэдгийг. Тэр хүмүүс бидний одоогийн аюултай гэж байгаа бүх тэмдгийг ойлгох уу? Бидний өчигсгийг мэдээж мэдэхгүй байж таараа. Энэ юу гэж байгаа юм гэхээр зэрэг энэ кино ингээд гарч байгааг хэдий боловч үнэн хэрэг дээрээ энэ биднэр дээр дэлхийн ертөнцийн амьдарч байгаа энэ зүйл чинь өөрөө тохиолдлын шинжтэй нэг зурвас хэсэг юм шүү гэдгийг хэлээд байгаа. Санаа байгаач. Өөрөөр яг л нөгөө Египтийн иргэншил хэн төрлөختөн иргэншил дуусхан тодорхой эхэлсэн шүү. Дуусахдаа бид нэр энэ иргэншлээсээ заах байшин барилга хотууд бол ингээд үндсэндээ бол нэг 300 жил дотор бол ингээд голцоо хайлаад алга болчдаг. За тэгэхээр дээд л нэг 1200 жил болно. Тэгтэл бид 60,000 жил, 100,000 жил ярьж байгаа. Тэгэхээр яах вэ гэж байгаа. Тэгэхээр энэ хэмжээнд дээр ийм тооллын хугацаан дээр бид өөрсдийг ингээд тавиад харах дээр өчөөхөн болчихж байгаа биз. Тэгэхээр бидний өнөөдөр нэг 80 эрхэн наслах насан дээрээ их утгатай байх гэж одоо тэмцдэг тэр зүйл маань харьцангуй. Зүгээр сайхан маллаад хөдөө те сайхан гэртээ амьдрмаар юм шүү. Тэ баг иргэншил сүнэнгүүд баг тэр үлдэж магадгүй шүү те. Тийм магадгүй. Тэгэл буцаал баг тэр онцгой чадвар нь л одоо хүртэл үлдчихэд байгаа юм шүү те. Яг Чингис хааны үед л ингээл малаа тагаал гэртээ гэлвэсэн. Тэгсэн 800 жилийн дараа зүр бэжлээ тий. Надад тэр юу их сонирхолтой санагдъя. Одоо энэ ингээ бөөнөрийн ярьдаг те одоо яг энэ бөөгийн удамтай тэгээд одоо ярьж байгаагаар нь хойд урд үетрэг уулздаг энэ төр гэж. Тий одоо хэдэн үеийн өмнөх өвөн ч юм уу эмээн биенд нь одоо сүнс нь орж ирж оюун ухаан ингээ орж ирэнгүүтээ ингээд мэдээлэл дамжуулаад гэдэг те. Би бүр ийм юутай болцсон шүү дээ. Чингис хааны үеийн одоо юу гэлээ? Сүнс орж ирдэг. Тэг ингээд ярилцгаар бас их сони гэлээ. Ингэж аахгүй. Чингис хаан ямар хэлээр ярьж? Ямар үгүй тэр хүн бол монголоор л ярьж байгаа л да. Тэгээд надад бол эхлээд бол ингээ их гайхалтай. За яаж тийм сүнс гэж бодож л. Тэгэл би миний эхний асуулт би бол ингэдэг байсан баг. Чингис хаан ямар хоц царайтай хүн байдаг бол гэж их боддог байсан. Эхний асуулт. За. Чингис хаан ямар хоц царайтай хүн байсан гэсэн чинь нөгөө хүн чинь. За ер нь их чамрах уу? Ер нь их чамрах царайтай хүн байсан биз дээ. Тэгээ ер нь чинь өндөр байгаагүй дээ гэлтгсэн чинь. Тэгсэн чинь би бүр яасан гэж нэг хүн санагдаж байгаа нэг. Тэгэл цаашаа юм асуугаад бүр тэг би ер нь итгээд байгаа шүү. Сая дарах болгондоо улам тэгэхээр бол үнэн юм бэлээ. Ер нь одоо би бол уриалахад бөөнөр хэлж байгаа баг бүгд үнэн шүү. За шууд доо. Тэгээд дахиад дээр нэмээд уриалахлаар ер нь бол тэр бүр цаанаас ирж байгаа. Бүр цаанаас ирж байгаа бөөнөрийн үг бол бүр үнэн. Тийм. Тэгэл одоо жишээ нь бүр ингэж ярьдаг юм байл шүү дээ. Яг за би чинь 5 настай байсан юм да. Тэгээд та хизээ анхад хүн одоо тийм манай үеч амар зэрлэг ярьж байгаа байхгүй. Та хизээ анхад хүн ингээд бүрлэх хүүгсэн чинь ингэж бүр ярьсан л да надаа. 6 хатаа байсан гэсэн хитээсэн гэсэн юм. Жохон байсан. Хүний ам хүнээс жаа. За ингээл гэрлүүн халдлага болсон гинэ. Тэр чинь ингээл нөгөө л оюухан яриад байгаа сансарс ирсэн тий. Тэгэл яг нэг нөхөрл ээж нь аваад бараг л морин дөр мордохын алдтал араас нь хутга авч очиод ээжийг аварсан гэдэг байгаа байхгүй. Тэг яг л бодтол юм ярьд юм бэл. Хин зэлмгээд нэг жанжин байгаа шүү дээ тий. Айгүй их сорвтой байсан. Жанжны айгүй их сорвтой байсан гэсэн. Байлдаал. Бөөд гэж яриад байгаа. Тийм. Чингис хаан болохоор баг сөргөө байсан гэсэн. За. Тийм их чадварлаг байлддаг хүн учраас нүүрэндээ хөрөгдгөө. Биендээ хөрөгдгөө мис гэх юм шүү дээ. Тэр бол үнэн баг. Бас л. Аха. За ингээ манай нэвтрүүлэг цаашаа өргөж. Би энэ дээр зүгээр яг тэр үнэн хотлын бас одоо яг одоо би бол мэдэхгүй шүү дээ. Өөрөө тэрийг мэдрээгүй учраас те. Гэхдээ нөгөө юм одоо ингээд хүн жинхэнэ бодиттой хүн байжгаад нас ороод одоо сүнсэн ч юм оюун ухаан нэг хаа нэгтээ очиод тэнцээ байжснаа
олон жилийн дараа ингээд буцаж ирээд нь шүү дээ тий. Би энэ нэг тэр бүтц тэр нэг ийм иймэрхүү инфраструктур тий. Тэр нэг ийм систем нь яаж яваад байна? Тэр цаанаа тийм одоо нэг ийм интернетийн сервер одоо датабаз гэдэг шиг юм мэдээлэл хадгалагдчихагаад эргээд ийм байгалийн технологиор ч юм уу тий. Цуснд нь байдаг юугаар тайлбарлах цусаараа дамжиж эргэж орж ирэх холбоо тийм юу яг ямар сони юм. Яг одоо энэ чинь ингээд шууд ингэдэг юм байна л да. Шууд одоо тайлбарлаж мэдэхгүй шүү дээ тий. Тэгэхээр өнөөс асуумаар байд. Үгсгч мэдгүй болчих. Тий. Ер нь бол бөөд бол яг одоо би бол итгэхгүй байгаа. Яг тэр надад тийм дуршлаг алга тийм ээ. Би бөө байгаад тийм трансмаранс дороод өөр юмтай уулзаагүй учраас. Ер нь зүгээр судлаач голцсон хүмүүсийн юм бол тэр төсөөлөл элдвээ манаас гэхээс илүүргээ яг өөрөө бодиттой өрөмшиж чадаагүй бол батлахад хэцүү тийм ээ. Нэг гэхдээ одоо энэ шашныг үгүйсгдэг хүмүүс атеистууд гэдэг шүү дээ. Үзлэггүй хүмүүс гэж байгаа энийг. Сүсэггүй хүмүүс. Нөгөө талд бүр сүсгдэг хүмүүс байна шүү дээ. Одоо бүр одоо теистүүд одоо бүр одоо ингээд бурхан шашин машин одоо энэ аллах маллах гэдэг тэгээд бөө гэж. Намайг ашиглаач гэдэг. Тий. Бөө бас орно энэнд тийм ээ. Аха. Тэгэхээр энэ хоёр бол хоёр туйл. Шашинд огт итгэдэггүй атеист хүмүүс бол соёлд итгэдэг байхгүй. Өөрөөр соёлын сойр чи өөрөө шашин. Тэгэхээр хэд шинжлэх ухаанч гэж өөрийгөө ярьж байгаа хүмүүс нэг ясандаа бодиттой бус сэтгэдэг хүмүүс гэсэн үг. Энэ бол нэг таланд мангардуу гэсэн санаа. Нөгөө нэг нь болохоор шашинд хит итгэдэг хүмүүс бас мангар. Өөрөөр хэлбэл энэ бол хит сүсгтэн Иесус Христийг байна гэж ертөнцийн тэр шашин одоо сүнс хүмүүстэй холбогдож байна гэж байгаа бол нөгөө талтай бас тийм энэ хоёр туйлна. Гэтэл хүний нийгэм гэдэг чинь өөрөө юу юм гэхээр соёл, шашин, шинжлэх ухаан, бодит байдал бүх зүйлс яг бодиттойгоор өөрийн чинь бие юм авахд амьдрал дундуур дайрж байгаа эн чинь л жинхэнэ хүн. Жинхэнэ бодиттой. Тэгэхээр миний бодлоор бол юу гэдэг вэ гэхээр зэрэг тэр бөө мөргөлд одоо ингээ би маш олон бөө танилуудтай. Тэднэрийн буухад очино, заримдаа сүсгэлэн, заримдаа үл итгэн гэх мэт. Ягаад гэвэл ийм зүйл байгаа эсхийг би ерөөс одоо хүртэл нотолж чадаагүй. Гэхдээ шинжлэх ухааны арга нотлох болцоогүй баг. Байвал маш сайн хэрэг. Байхгүй гэж итгэх бололцоо бас харагдахгүй. Өөрөөр хэлбэл бид нэг тийм манан донд байна шүү дээ. Тэгэхээр би бодиттой байхын тулд юу гэхээр тэр байж ч магадгүй. Гэхдээ энд итгэх нь юу бол нэг. Тэгэхээр зэрэг би яг хич шинжлэх ухаанч хүнд бас итгэдэггүй гэж хэллээ шүү дээ. Тий. Яг тэр шинжлэх ухаан бүгдийг ид шийдчиг бий болгох чадаагүй. Хэрвээ үнэхээр шинжлэх ухаан гайхалтай байсан бол бид яга нисэхгүй байгаа юм. Яга бид яга 50 км/цагийн хурдтай болж энэ машин зашин хэрэглэхгүй тийм амир шидлэг болмоор байна шүү дээ. Шинжлэх ухаан чадаагүй байгааж гэхдээ шинжлэх ухаан гар утас бүтээж байна, буужин бүтээж байна. Тэгэхээр энд чинь аль алинд нь тийм лимитэд хязгаарууд байгаа учраас би бол ингээл бодиттой байхыг ингээл хүсээ. Надад бол ингэчмэр санагдаад байдаг байхгүй яг. За яг тэр юу одоо тэр улаач хүн те. Одоо ингээд яг оруулж байгаа тэр сүнсэнд бууж ирж байгаа тэр үйл явцыг тархины сканер ингээд зүйлгээд яг тэр одоо физик биед нь ямар өөрчлөлтүүд яваад те. Тэрийг хэмжиж үзмээр тийм байна уу? Шал өөр юу явж гинөө сигнал яваад гинөө. Эсвэл яг нөгөө хүний нэг хотлоо ярьж гинөө гэдгийг хэмждэг төхөөрөмж байдаг штэ. Ингээ баахан үнэн асуултууд асууж агаад нэг эвгүй асуулт асуугаа тэр хүний би ямар реакц үзүүлж байна гэдгийг хэмждэг. Яг тэрэн шиг юм зөвлөгээд тэгээ үзмээр байгаа байхгүй. Тэгээд энэ бас гоё контент болохоор. Докюментари. Одоо жишээ нь энэ нөгөө нэг юм байна л да. Тэр дулаан мулаан тарих марх яаж ажиллаж байгаа хэмжээсүүдийг хийгээд ингээд шинжлэх ухааны туршилт явуулах нь шүү дээ тий. Аха. Тэнгуут тэр нь бас нэг юм яг юм давтамжийн л мэдээлэл өгөх юм шиг байна. Жохон халаад байна. Тий. Яг бойлж явах үед бол халаад байна. Тий. Яг энэ нь бол нөгөө уурсан үедээ саатлын процесс хаана явагдаж байгаа гэдэг. Тэгээ уурсан үед нэг жоох ингээд идэхтэй давхцж байна гэл нэг тэгэхээр шинжлэх ухаан бол ерөнхийдөө бол мэдхий хэцүү. Юмыг ингээд нилээ тийм бүтүүлгээр гаргаад бүтүүлэг болоод их энгийнээр ойлгох юм байна. Хүний одоо нэтгэл үнэмшил уран сайхан гэдэг бол харин нэстэ фантастик явд юм байна. Тэгэхээр одоо жишээ нь бол намайг бол дорн Чингис хаантай адилхан царайтай гэдгээр шууд итгүүлж байгаа байхгүй. Тэг би шууд юу бол доо гэжсэн хүн ярианы төгсгөлдгөө бас
Олон сайхан мэдээлэлтэй боллоо гэх юм аягтай тийм үү? Одоо тэр юу бас ийм шиг байна. Одоо миний бодлоор бол итгэл үнэмшил нөгөө сүсэг гэдэг чинь хүн өөрийгөө хэрхэн авч явж байгаас шалтгаалаад байт юм байна л да. Жишээлбэл одоо ингээл надад амар сүсэгтэй найзууд байгаа. Тэр бүх юмыг тэд нөгөө бэлэгдэл тохиолдлоор авч үзсэн. Бид нар чинь тавуулаа сууж штэ 5 гэдэг чинь тийм ухааны юм яа. Гарын 5 хоороо. Тий. Одоо ингээл иймэрхүү байдлаар ингээд тохиол амьдралд нь азтай юм таарангууд заавал нөгөөдх бурхантайгаа холбож үзэх гээл те. Эсвэл золгүй явдал гарангууд одоо тэрийг бас бурхантайгаа бодонгууд энэс жилүү юм тохиолдох байсан байж магадгүй. Гэхдээ энийг бол хаагаад өнгөрөөж явах шиг байна ухааны. Тий. Гарах юм нь гарч ах шиг байна. Тий. Гарах юм нь гарч ах шиг байна гэл. Тэгээд ингээд бүх юмыг ингээд тиймэрхүү байдлаар ингээд холбоод үзээд байх юм бол хүнд шалтгаан монддаггүй. Тэг хитий улам л тэрлэгөө яваад байж болно. Ядаргаатай байтгалтай. Тий. Тэгэхээр зэрэг зөвхөн бодиттой амьдрал тийм ээ. Гоё мэдрэгтэй мэдрээл, баясахтаа баясаал. Тэгэл энэ заримдаа бол хүн мэрэгэн чимшиг тохиолдол хүнд гардаг штэ. Тэгэнгүүт нөгөө сүсгтэй хүн бол бараг л юу гэх юм те. Бурхан надад юм хэлж гэнэ үү. Өчигдөр надад тэнгэр надад ингэж хэлээд гэл. Би ингээ өөрийгөө байнга ингээ зэвсгэлээл бодоол бясалгаал ингээ төвл хэлэх мэт итгэл зүйдэл төрнө үстэй. Би тэгж бодоод бат. Зүүднэ тий. Тэгээд одоо зүүд мүүдээ ингээл зүүдлэнгүүт урд чинь би юм зүүдлээ гэдэг нөгөө өөрийнхөө итгэдэг юм руугаа авэж тайлал. Тэ. Бөөхөн ингээ буунгууд ингээ за тэр тэгж хэллээ гингүүт өөрөө хөрвүүлж байгаа штэ. Тэгж хэлсэн нь тэрийг гэлсэн байж магадгүй. Ингэж хэлсэн нь яг намайг тэгж онлоо. Ингээл өөрөөр хэлбэл нөгөөх би хэлсэн шүү дээ нөгөө Ленины сургаалыг ч гэсэн өөрсдөө зориулж ингэж тайлбарлаад байдаг. Нууц товчоогч юм уу Библийг тэрнтэй адил сүсгтэн хүний шинж чанар болол өөрөө тэгээд байж байгаа бүх зүйлүүдийг өөрийнхөө тэр нөхцөл рүү оруулж ингэж тайлбарлах гэж ингэж оролдоод л ингээд байдаг. Одоо чинь та нар юу ч хийдгийн хүмүүс чинь нөгөө салбарын мэдрэмж гэж байдаг л да. Жишээлбэл одоо та хэд ингээд comedy club гэдэг одоо энэ хошин шог ярьдаг ярианы юм танхим нээсэн те. Тэгээ энэ ингээл аваа амжилт болол ингэнгүүт баг яг нарийн тооцоо хийхгүйгээр одоо ерөөсөө энэ хошин шог гэдэг нэг гадуур тоглодог чи хоцрогдсон шүү дээ. Бид нэр л байна гэл. Нэг өөрийнхөө тэнглэхээр сэтгэх юм бол тийм болоо явчих жишээ нь. Тэгэхээр ийм маягаар биш аль болохоор бодиттой харах гэж ингэж хэлдэг. Яг шашны талаар ойлголтын дээр ингэж байгаа. Одоо танин мэдхүү чинь өөрөө хүний одоо нэг төвшин байгаа шүү дээ. Шинжлэх ухааны хөгжүүд нэг төвшөнд хүрсэн. Хүний танин мэдхүү нэг тодорхой төвшөнд хүрсэн тий. Тэгэхээр нөгөө хүн мэдхгүй юмдаа бол нэг бол итгэхгүй, үгүй бол сүсгэлгээс өөр сонголтгүй болчиход байгаа байхгүй. Ерөөсөө л тий. Тэгэхээр жишээ нь бол миний шашны талаарх ойлголт хаашаа очицсан бэ гэхэлэр нөх хүүхэд байхад ингээл ээж гэрт ламаа бөөмө авчирна тий. Тэгээ одоо мэдхгүй гайхна. Тэгээд бас итгэж чадахгүй. Тэг ингээ процесс явсаар хагаад түүх уншаад тэр дотор ингээ шашны түүх мөх уншингууд энэ айгу нөгөө холдож байгаа цаг хугацааны таймлайн дээр ингээ харахаар айгу унгаадаг байхгүй. Одоо манай шашны түүх чи өөр. Тэг ингээд ингэж үсээд ээшээ шилжээд дундаа ийм үеүүдийг даваад философи энэ хавцаа байгаад ингээд айгүй олон мөчлөг үеүүдийг давхахлаар нөө тэр чи үнэхээр бурхны дуу хоол байсан бол бас нэг ингээ өөрчлөгдөх юм баг юмар шүү дээ тий. Тэнгууд нөгөө тухайн үеийн тэр шашны хүмүүсийн тайлбар юмнууд ингээд өөрчлөгдөө хөгжиж тэгжсэн шинжлэх ухаан гарч ирээ. Шинжлэх ухаан нөгөө бүр шашнаа гүйцч юм үзээд ингээд бүр нийгмийн хэрэгцээг өөр төвшөнд хангаад ингээ үн төрөлхтний түүхийг аваад үзсэн гот шашин өөрөө яг нэг хэсэг нь болж хувирж мөрөөд бүх зүйл биш болж хувираад эхлэн гот итгэл үнэмшилчээг аюу сонин төвшөнд очиж байгаа байхгүй. Тэнгууд тэр дундаа хамгийн анхны бөө мөргөл гэдэг бол бүр их сонин болоо хувирчиж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нийгэм солигдох тэр нэг эхлээд одоо манай бөөнөр маш ихээр гарч ирлээ шүү дээ тий. Тэнгууд нэг шашингуу 70 жилээр явуулаад өмнө нь одоо мэддэг гэсэн шашин ном юмнуудыг ингээ бүр танигдахгүй болтол нь 50 гут социалист шашингүй үзэлтэй байсан доо хэсэг бүлэг хүмүүс ингээ гинт нүгд нээгдэн гут хүү тэр чин цаан чин тийм талдын байдаг гингийн гут шууд авч явах шиг байна те нийгмээрээ. Тэгээд манай нийгэм чи одоо үндсэндээ ингээд 90 оноос хойш ингээд бөөмөө гарч ирээд бүүмөн болоод бүр айгүй ихсчихлээ шүү дээ те.
Тэгснэ одоо магадгүй жоохон унжиж магадгүй. Тэгээ тэр юг хэлж байгаа юм гэхэлэр бодиттой зүйл байгаад байна уу? Эсвэл тийм нэг цаг үеийн одоо нэг юм нөхцөл байдлыг дагаа гараад ирж байна ийм үзэгдэл. Тэгэхээр тэр шашингуу юм шиг нэг тийм шашинтай нууцсаар шашинтай юм шиг байсан хүмүүс дээр яг юм захтансан сэдвэнд бүф гэл гарч ирсэн шүү юм л да. Тэгэхээр ингээд ер нь бол хүн өөрөө нөгөө юм хэлбэрчилж ойлгодог гэсэн ш тархин. Тэр шиг бас залхуул амтын юм байл л дээ. Уул нь бол нэрээчгүй ном уншуул би ажил хийжсэнд орвол ном уншаал заяа буян тэгшэрчүүл уул амар зүгээр байгаа байхгүй яг нэг нүг хэлэхэд мөнгөө өгөөд заслаа хэлгээд би өөрөө ингээ хөнгөрөөд тэндээс бас явчмаар шүү дээ тий. Магадгүй бүх юм биш юм аа гэхэд нэгс нэг 20-30% та миний асуудлыг ингээд өөр нэг юм шийдчихдэг бол бас айгүй зүгээр л шүү дээ тий. Гэхдээ би бол шалгалтанд орно л доо. Шалгалтанд ороод бол юм аа бүхлэн. Гэхдээ л одоо юу гэдгийг тэр нэг юм шийдчмээр шүү дээ тий. Тэгвэл бол амар гоё яваад байгаа байхгүй. Тэгэхээр нэг талаараа бол хүн хэлбэрчилж бодох өөр дээрээ биш өөр зүйл рүү айл одоо ихтгэл үнэмшлэг газ шилжүүлэх тэр нэг хандлагууд дээр бас залхуур л юм шиг. Одоо энэ ихтгэл үнэмшлүүд чинь ягаад шинж ухаан шашин гэдэг зүйлүүд ингээд илүү их ачаал бүгдэлтэй хүмүүсийн амьдрал ихт нөлөөлөгч шин чанартай байгаад байдгийн бүр цаад одоо гүн ухааны шалтгаан хүний өөрийнх нь чадвартай холбоотой шүү дээ. Ер нь бол хүний мөнхийн хүсэл мөрөөдөл гэдэг бол орон зай цагаан хугацааны хамаарлыг ялах гэдэг юм байна гэдэг шүү дээ. Ер нь орон зай цагаан хугацааны хамаарлыг ялах тийм. Ямар орон зай байхаас хамааран ямар цаг хугацаа байхаас өөр хамаарлан одоо өөрөө тэрийг одоо ялж орших. Тэгэхээр хизээч тийм боломж байхгүй юу. Тэгээ чадваргүй учраас эсвэл одоо нөгөө ямар нэг зүйлээр орлуулж тэр өөрийнхөө чадварыг бий болгох. Үгүй болвол ямар нэг шид онцгой зүйлээр тэрийг бий болгох. Тийм учраас хүн гэдэг тий. Одоо тийм зохиогч штэ тий. Одоо хүн яалчгүй л цаг хугацааг ялж чадахгүй тэгэл мөнх усыг үзээд шашны орон зайг ялж чадахгүй. Тийм учраас эн чинь нөгөө хүндрэлтэн чинь нөгөө 5 км цагийн хурдтай. Одоо нэг хүний ердийн хурд штэ. 50 кг-аас илүү зүйлийг одоо өөрч явж чаддаггүй. 500 м-ээс цааш хардггүй. 5 м-ээс цааш сонсдггүй. Тийм байдаг байхгүй юу? Тэгээ энэ нь 50,000 жил болсон ч 10,000 жил болсон ч өөрчлөгддөг. Хөгжээд байна л гэдэг. Та 50 км/цагийн хурдтай байсан бол машин хэрэггүй яа да. Тийм биз? 5,000 км сонсдог байсан бол интернет хэрэггүй. Хардаг байсан бол бас. Тэгэхээр нэгэнт бид нар хүнээ байцгаж чадаагүйгээс чааш ийм сул дараа лимитэд чадвартай учраас энэ чадваруудаа нэмэгдүүлэхийн тулд эсвэл шашин бөөмөргөл үгүй болвол одоо нөгөө шинжлэх ухаан. Тэгээ шинжлэх ухаан чинь биднэрт юу авчирч өгч яах вэ нөгөө гар утас интернет. Одоо бид бол хүн өөрөө энэ махбод чадварын хувьд capacity буюу чадвар нь нэмэгдэхгүй байгааг хэрнээ орчин тойрны хэрэглээгээ нэмэгдүүлээл хялбарчуулж өөрийнхөө чадахгүй байгаа зүйлүүдэд орлуулах юм хэлбэртэй. Хэрвээ бид шидтэй 50 км/цагийн хурдтай байсан бол бидэнд машин хэрэггүй. Тийм биз? Хэрвээ бид огт daardгүй байсан бол бидэнд машин хэрэггүй. Тэгвэл зам машин хэрэггүй юм бол биднэрт ямар их материалын хэрэгцээний одоо нөөц байхгүй байх ёстой. Тэгэхээр бид нар биологийн амьтан болохын хувьд насалдаг лимит хугацаатай хязгаарлагдмал болохын хувьд энэ бүхэн хэрэгтэй. Тэгэхээр чинь ингээд хүний өөрийнх нь чадваргүйгээс болоод зам, харилцаа, цахилгаан, холбоо, утас, монгос, пуужин энэ бүх юм бий болоод байгаа хэрэг. Энэ буруу юм уу зөв гэдэг шалтгааны тухай би хэлж байгаа хэрэг биш. Ерөөсө бодож оршиж байгаа мөн чанар маань өөрөө иймэрхүү болчиход байна. Тийм хэрэгцээ, шаардлага хэрвээ байгаа учраас юм бий болоод байна. Тэгэхээр бид бол нийгмээ л хөгжүүлээд байгаа болохоос хүний чадварх бол одоо яг хэдэн мянган жилийн тэртээ чадвараараа хэвээрээ. Одоо бид нар өдөрт 70 ийм юм бас байгаад байгаа шүү дээ. Бид нар одоо таргалаад байгаа шүү дээ, амьдралын хэмнэл. Тэгэхэд бидний биологийн байдал бол өдөрт одоо юу гэдэг 70 км хөдөлж явж алхах. Тэгээд хоол боловсруулах нь ер нь жоохон ногоо талдаа. Үндсэндээ бол одоо нөгөө 100,000 жилийн өмнөх юутайгаа байгаад байгаа гэж аахгүй. Бидний бие бол. Тэгтэл бидний нөгөө нэг оюун ухаан хөгжөөд
одоо биеийнхээ хувьслалыг даваад хэрэглээ болон юм ингээд бүр асар хурдтай өөрчлөгдсөн. Одоо товчхондоо нөгөө өөрөөр тайлбарлах юм бол одоо бие гүйцэд биенийх нь хөгжил нь бол одоо агун үедээ байгаад байгаа. Агун үе дээрээ. Тэгэхэд тэр агун үе дээр хүн биеийн хөгжил нь очтол бас ингээл хугацааг ингээл оюун санаа болон хугацаанд цуг явсан ч юм уу яасан чи ингээл магадгүй нэг стэс явчихлээ тий. А тэгэнгუთ яг нөгөө мах болгож идэл яг нэг оюун ухаан хөгжиж эхлээл тэр цагаас хойш одоо юу гэх юм яваад одоо ингэж үзэх юм бол бидний бие бол хүн нэгдэлтэй үлдсэн. Биологийн байдал нь хоол шингээх, өдөрт амьдрах темп мап нь. А гэхдээ хөгжлийнхөө явцаар бол бид нар бол ингээд нөгөө таргалаад ч юм уу өдөржингөө хөдөлгөөн хийхгүй амьдрах тийм нөхцөлд хүрсэн. А яг цаад унтсан биеийн хөгжил нь бол яг хүн нэгдлэр ан хийгээл одоо 70 км явах хэмжээнд л байгаад байгаа гэдэг байхгүй. Харин ингэх юм бол одоо яг биедээ зөгцсөн амьдрал бол тэнд байна гэдэг байгаа байхгүй. Тэгээ энд хамгийн ойртож байгаа нь бол баг манай хөдөөний мал малж байгаа амьдрал ч юм уу. Гэтэ хүмүүс ч одоо ингээд нөгөө юу яагаад байгаа шүү дээ. Интернетээр л одоо шин мэдээлэл аваад одоо бид нар жишээ нь манай Батар бол жижитсүү бүх секцэнд одоо дугууланд явж байгаа. Тэгэл юу аль болох идэвхтэй нөгөө нэг юм дутагтаад байгаа юм а нөхгүй л те. Тийм бас юунууд дагаад гарч ирж байгаа л да. Шинжлэх ухаан байснараа бас тэгээд одоо нөгөө ингээд за энэ булчин шүрмэс яаж хөгждیں۔ Тэ энэ булчин шүрмэс нь яаж хөгжих юм. Одоо ингээд им тариагаар одоо хүмүүсийн наслалд уртсаж чинь. Одоо тархины айл хэсэг юм яаж ажиллаад байгаа. Энийг яаж хөгжүүлэх юм гээд бас хүний потенциал нэмэгдэж байгаа юм шиг санагддаг л да. Нэмэгдэх яах. Одоо ер нь бол ийм байгаад байгаа шүү дээ. Бидний дараа үед амьдрах хүмүүс бол бидний өмнөх үеэс авсан мэдлэг дээр суйрлаад бидний үүсгэсэн мэдлэгийг аваад тэгэл ахаал шинэ үргөө явна шүү дээ. А яг нөгөө нэг галан малуу юулээд нөгөө Mad Max шиг харахгүй юурууг очицсан үеийнх нь л биш бол одоо манайх нэг ингэж яриад байгаа байхгүй. Хүний хүмүүс муучлаа да энэ төр гэл ярьдаг юм магадгүй нөгөө үе үедл байсан бах л та. Тийм тэгэнгუთ бодохоор надад бол ингэ санагдтiin. Яг одоо байгаа амьдарч байгаа цаг үедээ би айгүй хаппи байдаг байхгүй. Яа тэгэхээр интернет энэ төр гарч ирээд ингээд явж гин хөгжиж гин. А өөр бол зурагтны үед хүмүүжсэн байна. Надаас өмнөх рүү ингээл явхлаэр чинь радио сонсч ирсэн тий. Тэрнээс өмнө бүр радиоч байгаагүй. Ер нь өнгөрсөн үе рүү явахын ч ер нь хэрэггүй байгаа байхгүй. Яад 100 жилийн өмнө л аваачхад эсвэл нэг 200 жилийн өмнө л аваачхад байлддаг л үе байсан шүү дээ тий. Чи эрэгтэй хүн бол ер нь нэг байлчхал хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Одоо миний сэтгүүр бол байлдмааргүй л байгаа шүү дээ тий. Арай л жоохон шинжлэх ухааны ололт бол одоо хүндрэлтэнд одоо байж байгаа хүндрэлтний хамгийн чухал гол мэдээлэл өгчөж байгаа шүү дээ. Одоо насаа орцсох байж болно, эрүүл байх байж болно. Таны мэдхийн шалтгаануудаас. Тэгтэл ерөнхийдөө одоо хүнд нэг тийм баригддаггүй нэг шин чанар байж байгаа сэтгэл санааны. Шинжлэх ухаан чинь нэг хэсэг сэтгэл санааны асуудлыг бүр хоошин гаргаа хийсэн байлаа шүү дээ. Одоо хүн сэтгэл санаа тэр чухал биш гэж. Одоо шинжлэх ухаан хөгжөөд ирэнгүүт чи сэтгэл санаатай уялдаж ээж бие махбод амжилт, эрүүл мэнд явах юм байна шүү. Эн чи одоо их сони юм байна шүү. Одоо жишээ нь бидний эдшидийн тухай мэддгүү боловч энэ одоо энэ ертөнцийн үүсэл гарвал тогтооц за энэ амьтны үр хөврлөд амжуулахын шийдвэр чинь бол эд шид шиг шүү дээ тийм биз дээ. Тийм шүү дээ гайхалтай шүү дээ. Гайхалтай шүү дээ. Жишээ нь ургамлууд тэр бүрлдэж байгаа нь одоо чинь бид ингээд тавуулаа ингээд сууж хахад бид тавуулаа үр тогтоох чадвартай тийм биз. Тэгтээ гэтэл яг үнэндээ бол юу байгаад байгаа юм бэ гэхээр хэрвээ зүгээр үр тогтоох чадварын дараагаар хүүхэд төрдөг бол ертөнц санамсаргүй юм бол ямар ч хамаагүй хүүхэд төрнө үстэй. Гэтэл үгүй байхгүй юу. Тэр ээж аав хоёрын царай цэс тэр чинь ямар юмар дамжиж байгаа мэдээлэл вэ? Тэр информац. Тэр чинь нэг шилбүүртэй хоромсоол байгаа шүү дээ, тийм ээ? Тий. Тэгэхээр энэ бүхэн чинь өөрөө нэг ясанд ертөнц ямар их гоё нууцлаг өвөрмөц вэ гэдгийг тийм ээ? Одоо дэлхийн ертөнц одоо манай дэлхий нарлуу одоогийн байж байгаа хасаа 5% ойрхон. Эсвэл одоогийн байгаасаа 1% хол байсан бол амьдрал өсгөх гэж байгаа.
Тэгэхээр эн чинь энэ байгаль дэлхий энэ ертөнц гэдэг хөдөлгүүр чинь өөрөө ямар онцгой юм бэ? Шинжлэх ухаан яаж ч хөгжсөн эцсийн дүндэн зөвхөн энэ онцгой зүйлийг тайрах гэж л оролдоод байгаа болохоос энэ онцгой зүйлийн төвшөнд хүрээгүй. Юу ч хийсэн. Ямар ч бодисыг ингээ гаргасан. Одоо бас нэг ийм сонирхолтой нэвтрүүлэг байна л шүү дээ. Баримт кино. Их алдартай брэнд бүтээгдэхүүн эд материал үйлдвэрлэдэг нэг багц сэтгэгчд байгаа юм л да. Компани байгуулсан. Тэгээд тэдний зарчим бол дэлхийн ертөнцийг дуурайх гэж байгаа. Дэлхийн ертөнцийн оршин тогтнож байгаа бүх зүй тогтлуудыг л бүх юм дуурайна. Жишээлбэл энэ аяга. Энэ хуванцар одоо юу ч гэдгийг тийм ээ. Бүх зүйл хэлбэр ч гэсэн онгоц нисгэд машин явхад амьтныг л дуурайна. Тэгэхээр энэ шинжлэх ухаан яаж нээлт хийгээд энэ олзуурлах зүйл нь бол энэ дэлхийн ертөнцийн өөрийнх нь бий болсон тэр нууц юм аа. Хэзээ шин юм гэж байдаг. Шин юм гэж хэлсэн байхгүй. Бид бол нөгөө шинжлэх ухааныг ингээд өөрсдөө сарангууд бид ийм байхгүй гад амар шинэ гэсэн чинь аль хэзээ дэлхийн ертөнцийн аль нэг дотор байж байгаа тэр бодисын харилцаа технологи одоо бүх зүйлүүдийг дахиад хувиргалтал болохоос түүнийг өөртөө зориулж ашиглаж байгаа өөрийнхөө эрх ашигын тулд зориулж ашиглаж байгаа хэлбэрүүд л болохоос энэ дандаа дэлхийн юм аа л гэж байгаа. Тэгэхээр бид бол энэ амьдралыг нэг хялбар ойлгомоор юм шиг санагдаад байна. Өөрөөр хэлбэл хөгжил гэдэг бол бүр бүдүүлэг байх гэдэг бол энэ баг ялгаагүй. Бидний сэтгэл санаа гэдэг зүйл юунд итгэж ирэмсэж түүнээс таашаал авч байна. Тэр нь л өөрөө гайхамшигтай. Энэ нь бол нэг талаас шашинлаг юм уу бяцлаглалын шинжтэй хэлбэртэй боловч яг үнэндээ тийм. Яг тэгэхээр 800 жилийн өмнө төрчихөд чи тэндээ таашаал авч чадахгүй бол тэр муухай. Таашаал авсан бол тэр гайхамшиг. 1000 жилийн дараач тэр. Тэгэхээр бидний хамгийн угуул чанар бол магадгүй энэ мэдрэмж, сэтгэл санаа энэ зүйлүүд байж магадгүй. Энэ сэтгэл санааны таашаал, мэдрэмж, хүсэл тэмүүлэл гэдэг байхгүй болсон тохиолдолд хүн ямар ч хүчирхэг чадвартай, ямар ч аймаар амтан байх, нисдэг байх чинь бадгүй болчихно. Тэгэхээр магадгүй энэний тулд энэ бол нэг гүн ухааны асуудал л да. Иймэрхүү юм л байгаад байх шиг байна. Тэгэхээр бид нэр залуучдын дээр одоо гой байна гэж одоо ингэж өөртөө энэ орчин тойрон бүх зүйлүүдээ нааж гоё болгож байгаа чи яг л энэтэй холбоотой. Өөрөөр хэлбэл одоо чи гоё байж байгаа бол мөнгө гоё байгаа юм шиг санагдана. Тэрийг өөртөө бий болгох энэ амьдралын утга учир. Гэхдээ энэ нь орчин тойрны чинь хамаарсан хамаатал бүхий юмнуудын эрх ашиг хүндэхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр чинд юу таалагдж байна? Подкаст таалагдж байна уу? Ашин шог яриа таалагдж байна уу? Эсвэл уух чинь таалагдж байна уу? Бүжиглэх чинь таалагдж байна уу? Энэ бүхэн бол бидэнд олгогдсон одоо нэг утга учирын чинь одоо хэсэг юм шиг ингэ санагдаж байгаа. Энэ нь юу гэж нөхөр нөгөө талаас нийгмийн амьтан болохын хувьд хандлага хаашаа байна? Зөв гэж үзэж байгаа зүйл хаашаа байна? Тэр зүйлүүд рүү өөрсдөө хандуулах. Түүнээс одоо яг ингээл ингээл өөрийнхоороо байна гэвэл чи тэнд өнчин ганцаардмал эсвэл орхигдсон хүмүүс болж өгдөг. Ийм л энэ хэлхээ холбоотой учраас. Философийн үднээс аваад үзэх юм бол одоо манай бүх зүйл чинь митологи юун дэр домог дээр тогтож байгаа шүү дээ. Домгийн чинь дээдэлтэй домгийн суурин дээр шашин нийгэм ч ингээд дээшээ ингээд тогтоод явж байгаа байхгүй. Тэгээ сонин юм анзаарчихлаар энэ айлч манай үлгэр домгууд дээр за тэгэл энэ библи дээрээс хүслэл эхлээл харахгүйсэн гэж байгаа шүү дээ. Тий. Тэгээ эн чинь бол өөрөө хэдэн мянган жилийн өмнө шинжлэх ухаан хөгжихөөс өмнөх асуудал шүү дээ. Тэгээ дараа нь бүх шашнууд адилхан үзсэн. Гэрэл ирсэн те. Тэгээд ус үйж байгаад ингээд газар гарч ирсэн мэрчсэн гэдэг. Одоо бүр хэдэн мянган жилийн өмнөх домог байгаад идэх байхгүй. Тэгээ энэ мэдлийг яаж шинжлэх ухаанаас өмнө хэдэн мянган жилийн өмнө олвоо гэж шүү дээ те. Тэгэхээр хүний одоо нөгөө хамгийн дотор тарих чинь энэ мэдээллийг агуулж идэг гэж үздэг. Тэгээд тэр мэдээлэл чинь одоо нөгөө яг бүр ингээд өмнөх үе рүүгээ ингээд явд юм байна л да. Тэгэхээр магадгүй нөхдүүд юу харсан болж таарах гэдэг нь ихлээр одоо бид нар шиг оюухантай биш байсан ч гэсэн яг нэг харахгүй байжсэн те гэдэг шиг те. Тэгжсэн чи харин нэг солиорын өмөрч гэрэл гарсан гэдэг шиг юм мэдээллүүд байжгаад манай одоо анхны хүн үүсэл мүслүүдэд ингээд дамжигдсан юм шүү те. Тэгэхээр нөгөө гэсэн юм байгаа л байна. Тий. Тэгэхээр тэр тархи руугаа орж тэр мэдээллийг одоо эртний хүмүүс аваад домог зохиосон ч юм уу тий.
сэтгсэн байж тээ. Тэгэхээр тийм нэг мэдээлэл байсан байж болно л да. Мэдээлэл байсан байж магадгүй юм шиг зүгээр ингээд санагддаг байхгүй. Тэгэхээр бид нар ч угаасаа л энэ ертөнцийн нэг хэсэг те одоо энэ universe те энэ орчлон ертөнцийн нэг хэсэг юм чинь тэр мэдээлэл биднэрт байж ч магадгүй шүү дээ. Тийм болохоор тэрийг одоо юу гэдэг тэр мэдээллийг дамжуулах хэмжээний тийм тархитай болоод тэрийг ярих тийм ам юу тэгэнгүүт одоо бид домог үүсч юм уу тэгээд тэрийг яриад байгаа чинь үүслийнхаа түүхийг те тэгэхээр ингээд нэг байж байгаа зохиол бичиж байгаа ч юм уу ингээд нэг хүмүүст яг тэр чинь буцаж ирдэг юм байна л да. Яг тэр нэг дотор одоо тархи руугаа ороод мэдээлэл тэндээсээ гаргаад нэг юм мэдэж ч юм уу ингээд нэг бичлээ шүү дээ. Тэнгуү тэр нь уншигч ч юм уу эсвэл магадгүй контент үзэж байгаа хүнд тийштэй гэж хүлээж авах. Тэгэхээр энэ бүхэн чинь цаагуур юугаар явагдаад байгаа юм бэ гэхэлэр зүү тогтол. ертөнцийн зүү тогтол гэдэг юм ба шүү дээ. Тэр нь холбогдоод байгаа юм. Тийм ертөнцийн зүү тогтлыг л ертөнцийн зүү тогтлоор нь ертөнцтэйгээ хүндэлж өгч байгаа тийм контент. Би нэг юм харж ирсэн байна. Мэдээлэл ерөөсөө манай ертөнцийн тэр мэдээлэл огт устдаггүй гинэ. Бид тэр өмнө агуулгадаал байдаг. Хизээч устдаггүй ганц зүйл нь ерөөсөө мэдээлэл байдаг гинэ. Ямар замаар ирсэн тэр мэдээлэл заавал байж идэг гинэ. Тэгээ бид нар болохоор тэрэн дээр болохоор ингэж яах вэ? Өмнө шал өөр галактикийн өөр гаргийн чулуу байсан ч болно. Уусал тийм биш. Тэр мэдээлэл нь тэр мэдээлэл бол яг одоо энд байгаа. Энэ яг оршиж байгаа гэдэг. Иймэрхүү үзэл онол ч юм уу бичсэн зүйлүүд зөндөл тааралдаг л да. Тэр бас нэг ийм байгаад байгаа юм. Жишээлбэл одоо энэ тэр үр хүүхэд удам судраар дамжиж байгаа мэдээлүүд яаж ирээд байгаа тийм биз? Тий. Энийг яаж хэн зохион бүтээсэн? Арга ядахтай хүмүүс бол нэг ертөнцийн зохион бүтээсэн мөнгө тэнгэр бүх юмны үүсгэгчгээ явдаг штэ тий. За энд бол бид нэр мэдэхгүй учраас итгэх нь одоо юу юм? Гэхдээ шашнууд нь ингээ хэлж чиж. Гэхдээ тэр мэдээллүүд одоо жишээ нь энэ маш энгийн мэдээллийн нэг хамгийн сүүлийн практик хэлбэр байна л да. Жишээлбэл одоо энэ Facebook, Twitter энтергээд тэгэл Instagram гэдэг одоо энэ янз янзын мэдээлэл шүү дээ. За энэ бол мэдээллийг цуглуулдаг буюу мэдээллийн урсгалыг үүсгэдэг хамгийн бүтүүлэг хэлбэр юм а гэж сүүл тайлбарлаж байгаа. Өөрөөр хэлбэл чинь хитэн тэр хүний мессежүүд, мэдээллүүд юмнууд дамжих нэ дээ. За энэ бол даанны үүснэ, өгөгдлүүд үүснэ. Хүмүүс ерөнхийдөө юу сонирхдгийг, ерөнхийдөө ямар юм дээр сэтгэл нь хөдлөөд бүүн болоод байдгийг, ямар юмыг огт анзаардаггүй юм тэ ямар Монгол гэдэг ертөнцид нь юу гэлүү ярьж идгийг, энд нь юунд их сэтгэл хөдлөж идгийг, Иранд нь яадаг, Америкт нь яадаг ингээд загвар үүсдэг юм байна л да. Одоо энэ бол механик мэдээлэл гэж байгаа. Нөгөө даалд нөгөө оюун санаа гэдэг юм уу, удам судар генийн талыг энэ мэдээлэл өөрөө яаж байгаа юм бүүмэд. Тэгэхээр энэ шинжлэх ухааны аргаар ийм одоо юу гэдэг хичээх тэр бүхнийг цуглуулах ийм одоо загвар модельүүд үүсээд байна гэж. Тэгэхээр хүмүүс хэтрүүлээд хэлсэн байдаг. Энэ Америкийн нэгдсэн улс бол одоо энэ Facebook, Twitter-ээр одоо дэлхийд хэдэн тэрбум хүний мэдээлэл цуглуулж байгаа механик мэдээлэлүүдтэй. Тэглэл царийн зүсийн цуглуулж байгаа. Хурууны хэгийн цуглуулж байгаа. Сэтгэх хэм маягуудын цуглуулж байгаа. Энэ чинь харин сонин ирээдүг захирах. Энэ чинь нөгөө далд мэдээлэлтэйгээ явж ингэж холбогдоод наан байж байгаа өгдлүүдийн цуглуулсан юм чинь. Ерөн дэлхийг захирахад биелэн гэж. Тэгээ энэ яг зүгээр яг механикаар хараад үзэхэд яг тийм л загвар яваад шүү дээ. Одоо бидний бүх утас тий бидний бүх Facebook бид нар өөрсдийн платформ үүсгэхгүй шүү дээ. Одоо ч тийм ээ. Өөрсдийн аппликейшн байхгүй шүү дээ. Байгаад ч нэмэргүй шүү дээ. Тийм биз? Хятад Оросууд л өөрсдийн юм үүсгэж байна. Гэхдээ тэр нь хязгаарч Америк шиг биш шүү дээ. Крет нь Америк бий болгосон тэр. Тэгэхээр энэ ирээдүйд энэ загвар их өөр болох бах. Бидний нөгөө бид болохоор зэрэг одоо энэ мэдээллийн технологийн эрен үеийн нэг ихэн үе дээр л байгаад байна шүү дээ. Одоо ингээл нэг паблик бүх юм ингээл холбогдсон ингээл яг ингээл адилхан. Тэгэл энэ дээр зарим нь болохоор зэрэг шүү дээ бүх юм ал онцгодлоос авахгүй бол бүх юм ал тэрлэг хийж идэг хүмүүс гэж байна. Зарим нь ингээд за энэ буруу гэж байж магадгүй шүүгээд хол байгаад байна. Зарим нь орж гараал хэрэгтэй юмнуудаа ингээл энэгээр амжуулаад те. Ингээд амьдралыг хүмүүс өөрчилж байна мэдээж тэд. Одоо ядч байсан мэдээлэлээр ингээ холбоод авчлаа. Тэгэхээр зэрэг зүгээр энгийн мэдээлэлч бай. Бүр тэр даалд одоо ген удам судар элдв юмар дамждагч бай. Магадгүй бүр тэр экстра сеанс элдв юмнуудаар дамждагч бай. Бидэнд үл ойлгох зүйл зөндөө баг. Тийм ээ. Ийм үл ойлгох зүйлсийн дунд амьдарч байгаа учраас бид нэр аливаа нэг юм яг тийм гэж хэлэх хэцүү
Учираас зүгээр яг өнөөдрөөр ойлгож байгаа ойлголтуудаар л энэндээ зөв горин бариад харьцаал хамгийн stability гэдэг ч доктортой. Тийм балансд тийм ээ. Одоо тэнцвэртэй байх юм шиг байгаа. Зүгээр ер нь бол би түрүүчийн нэвтрүүлэг танад энд байлсан билүү. Тэн дээр би хэлсэн шүү дээ. Аливаа юмд туйлын үнэн гэж байхгүй юм байна. Гагцгүй тэнцвэртэй гэж байна. Одоо энэ олон улсын эрдэм шинжилгээ шинжлэх ухааны том туршилт нээлтүүдэд юу гэж үгийг хэрэгэлдэг гинэ. Одоо нэг артиклууд бичсэн шүү дээ өгүүлбэрүүд. Энэ өгүүлбэл одоо хуучин бид нар чинь энэ бол онц сайн хамгааллаа, энэ дунд хамгааллаа, энэ муу хамгааллаа гэдэг үнэлгээ байсан бол 60% 100% гэсэн үнэлгээ байсан бол одоо тэгхээ болцсон гэнэ. Тийм шүү дээ. Одоо боломжит хөлбөрүүд тийм Бадамсамбуугийн одоо энэ эрдэм шинжилгээний одоо энэ диссертац өгүүлбэл баланст тэнцвэртэй. Өөрөөр хэлбэл энэ бол бүх боломжуудыг авч үзээд тэдний тэнцвэрт зөв харьцаануудаар илүү боломжууд төрөх, зарим боломжуудыг үүсгэх хэмжээний яг зөв одоо тэнцвэртэй харьцаанд судалжээ гэж үзэх. Ягаад гэвэл хуучин загтчин бол би зөвхөн багш учраас өөрийнхөө мэдлэгээр гүтгээл энэ онц, энэ дунд тэр муу авлаа гэдэг субъектив байсан байна. Гэтэл одоо бол энэ овоо одоо тэнцвэртэй хийчлаа гэдэг иймэрхүү хэлбэр. Бүх юм тэгэхээр тэгтээ тэнцвэрсэн үг тий. Ер нь хасгаж биш нэмэгч биш. Тий хасгаж биш нэмэгч биш. Ер нь бол тийм учраас бид нийгмийг зохион байгуулахдаа энэ нийгэм шилтгэн биш. Гэхдээ бид зүгээр бодож байгаад хоорондоо хэлцэж хагаад энэ л гайгүй юм шиг байна гэдгээ сонгочоод тэрэндээ тасан зохицохыг оролж байгаа хэлбэр. Бид төгс юм байхгүй мэдж байгаа учраас төгс юм хайгаагүй учраас бид аврагдах гэж л хичээж байгаа. Тийм учраас биднээс илүү жаахан төгслөг юм уу хариуцлага зохион байгуулалтаа байгаад нийгмүүдийг илүү шохороход тэрийг гоё гэж бодох гээд байгаа байхгүй. Гэтэл бид нар яг л адилхан завгар сонгочоод тэрэн дээрээ тест хийгээд ингээ явж байгаа. Энэ ингээд авилгалдаа идэгдээд сонгуул нь буруу болоод ядууралдаа идэгдээд ажилгүйд болоод ирвэл энэ балансаа алдчихдаг юм аа. Энэ алгуур дээшээ ингээ өсөд байвал баланс нь тэнцвэртэй байх юм. Балансд society болох юм аа, нийгэм болох юм аа, тэнцвэртэй нийгэм болох юм аа гэдэг. Ийм юм нийгэм хүртэл бидний сонгосон зүйл. Өөрөө дандаа санамсаргүй бөгөөд сонголтын шинжтэй. Тийм учраас юунд ч үйл итэг гэхдээ туйлын үнэн гэж байхгүй. Гэхдээ үйл ит бүгдэд үйл итгэхгүй байх чинь өөрөө осолтой учраас та бас өөрөө оюуны хувьд бол бас тийм нэг тэнцвэртэй итгээд байх. Хуучин одоо 90-ад оноос өмнө нэг юм гочин хандлага байлаа дэлхийн ертөнцид. Бусдын соёлыг сайн муу гэж үзэх хандлага. Жишээ нь Америк хүн явж байгаад энэ ямар заваа юм бэ? Монголчууд тийм бүтүүлэх штэ. Ингэхгүй тийм гэж хэлдэг. Гэтэл энэ бол одоо сүүлийн 20 жилд хамгийн гоё төлөвшөж байгаа зүйл. Аль ч орны соёлтой хүмүүс соёлуудыг сөрөгцүүлэн үзэхлэх эрх байхгүй. Өөрөөр хэлбэл тэр хүний үнэт зүйлийг чи өөрийнхөө үнэт зүйлээр гүтгэх эрх байхгүй. Тийм учраас сүүлийн үед Америк нэгдсэн улс гэдгээр хүний эрх зөрчилд хүний эрхийг баримталдаг ч гэсэн хятад өөрөө тоталитар буюу ганц даргаас хамаардаг удирдлага байж ах түүнийг хүлээн зөвшөөрж орших ёстой болчихж байгаа. Тийм учраас сүүлийн үед Америк нэгдсэн улс энэ одоо дангаар засаглалсан засаглалууд руу хитрхи их шүүмжлэл хийхэ болцсон байхгүй юу? Ер нь. Энийг үгж яхад дэлхийх ухаалаг болоод байна л гэсэн үг. Бид хин хэнийг хүлээн зөвшөөрдөг байдалтай болоод эхэлж байна. Гэхдээ нэг тийм ухааны мэдээж нэг наад захын хэмжээ өргөж байх ёстой байх. Тийм ээ? Бид хэд бидний нийгмийн тогтсон харилцааны зүйлийг эвдээд байгаа хүмүүсийг хүлээн зөвшөөрөхгүй байх эрх нь бас олон хотод байдаг. Жишээлбэл одоо бид гоё ёс журам барь гэсэн 5 ингээс сууж хахад нэг нь одоо дандаа одоо юу гэдгийг дээрэм тонуул улгай зэлгийг эрхэмлдэг, садар самууныг эрхэмлдэг, аллах хядлаг хүчрхийллийг эрхэмлдэг хүн байгаад байвал бид олонхороо түүнийг одоо хүлэвшэрхгүй байх хэрэгтэй. Иймэрхүү загварчинд өөрөө биднийг авч явж байгаа болохоос түүнээс яг энэ үнэн яа нэг ийм одоо чинь хууль баримтлах гэл байдаг штэ. Хууль бүхний дээр байдаг. Хуулийг засаглаж ээжил, хуулийг эрхэмлжээ соёлтой хүн болно гэдэг чинь бас нарийн дээр худлаа. Хууль бол бүх нийтийн түгээмлэр эрх ашгийг засаглаж байгаа болохоос зарим хүний эрх ашгийг бол зөрчиж идэг зүйл штэ. Магадгүй бүр эрх ашигын ч зөрчиж болно.
Тэгэхээр хүмүүс туйлшраад яста хуйлгүй нийгэм гэж байхгүй. Татваргүй улс гэж байхгүй энэ гэж. Гэтэл нарийн дээр дээр чинь ерөнхийдөө ийм загвар нь зөвл гэж байгаа болохоос энэ бол төгс үнэн гэж хэлж байгаа юм биш байхгүй. Тэгэхээр зарим нь болохоор бүр итгэжээ яваад байгаа. Одоо ингэж байгаа шүү дээ. Өөртөө зориулж хууль баталчаад би хуулийн хүрээнд ажилласан шүү дээ. Би хууль зөрчөөгүй шүү дээ гэд баг бас тэгж тавлж шүү дээ. Тэр чинь яг үнэ хэрэг дээр айл өнцгөөс харагдаад байгаа гэхэлэр өөртөө зориулж хууль баталсан. Тэрийг хуулиар шийдэхдэггүй гэдгийг мэдж байгаа. Тэг чи яаж чадахгүй гэдэг байгаа юм шиг сонсогч шүү дээ. Тэгтэл тэр нөгөө хүний ёс зүй, нийгмийн эрх ашигын үүднээс агаад үзвэл бас зөрчилтэй асуудал байгаа гэдэг те. Тэгэхээр хуулийн хүрээнд ажиллаад байна гэдэг нь бол энэ ертөнцид бол намайг та нар яаж чадахгүй шүү л гэдэг юм шиг те. Тэр нөгөө бусд хүмүүс энийг үнсэнтэй гэж үзэж байгаа тэр утга агуулга ойлголт хэрэгслийг ашиглаж байгаа ийм арга зал нийгэмд зөнд байгаа. Тэгэхээр энэ би бол ингэж л боддог юм л да. Хэд юм хичгцтэй байх гэдэг бол хэд тансаг байх гэдэг бол нөгөө тойлог авчиж байгаа. Хэд замбраагүй байх, хэд примитив бүдүүлэг бохор заван дойрти одоо нөгөө хэрэг бохортой байх гэдэг бол нөгөө тал. Балансд байх гэдэг бол нэг тийм тансагч биш, бүдүүлэгч биш. Яг ингээд өөртөө зогцсон. Өөрөөр хэлбэл одоо аливаа ертөнцид нэг дундаж одоо яг юм гэдэг болоод нэг гоё байдаг штэ. Тэр шиг би тэгж энэ бол миний тэнцвэртэй яг энэ тэнцвэртэй байдлыг буддийн шашны үүднээс бас тайлбарладаг юм байна. Жишээлх юм бол буддийн шашны хамгийн том онол бол одоо нэг үл юур баг штэ. Үл юур. Тэрнээс дутуугүй нэг том зүйл үүд юм байна. Тэр бол жишээлх юм бол шүтэн барилдлага гэж байгаа байхгүй. Шүтэн барилдлага. Тэр бол одоо яг энэ ертөнцийн хамгийн одоо чухал одоо зүйл нэг гэж байгаа байхгүй. Бид хоёр одоо ингээ бид тав нийлээд одоо яриа хийж байгаа нь ямар нэгэн байдлаараа холбогдоод тэгээд ийм шүтэн барилгатай гэж байгаа байхгүй. Ингээ барилдаад байгаа байхгүй. Одоо бидний яриа Айнштайн уйлдаатай ингээ нөгөө нэг чулуу хөдөлгөхөд нөгөө чулуу хөдөлдөг ч гэдэг юм уу те ингээд харилцан амарлын үнэл. Бүр ерөөсөө ингээд нэг эрвээхэн дэвлэлтэн салхи үсгэж гэдэг шиг. Үндсэндээ бол шүтэн барилгын онол гэдэг нэг юм бодин байдیں۔ Л та. Тэгээ тэрийг нь ингээд арай bijүүлээд ирэхлээр цам юм биш үү? Цам чи ерөөсөө шүтэн барилгын тухайл одоо яг цам гэж бүжиг тийм ээ. Бүжиг тий. Шашны бүжиг. Шашны бүжиг. Тэнгууд шашин бол тэр онлоо жишээ цам гэдэг зүйлээр илэрхийлж ийн гэлдэ. Одоо манай театрчилж харуулдаг. Тэгээ тэр нэг юм зохиол үүдэг гэд. Тэгээд тэрүүгээр нэг комик хийх тухай асуудал ярьж байгаа би нэг ойлгочихсон байхгүй. Тэгээд за үүлийн үр гэж нэг юм хүнд байт юм байна. Юу ч хийн тэр нэг үр дагуулдаг гэх тээ. Тэгээ энэ айхтар юм байна тагаа бодож ирсэн чинь яг цайны тэрийг одоо юу гэдэг шүтэн барилга нэмэгдсэн чинь толгойн шууд ламп босчих паа. Тий. Ерөөсөө энэ хоёр онол дээр ингээл зүгээр толгуурлал хов үн сэтгэхэд юу ч хийсэн үйл үр байх юм байна. Тэр нь яг ямар нэг юмтай холбогдох юм байна. Хамааралтай байх юм байна. Бидний амьдралтай яг. Тэгэхээр яг энийг шинжилгээний хил рүү ингээ хөрвүүлэхлээр та туйшрахгүйгээр ийм тэнцвэртэйгээр асуудалд хандах юм бол энэ бол хамгийн реальны амьдрал гэдэг тий. Үр дүн нэрзалтантай гэж гараад байна гэсэн үг тийм. Тэгэхээр та ямар нэг юмр хит хандвал тэрний үүлийн үр хит юм. Тэр нь тэнцвэртэй биш учраас энэ бүхний ингээд явсараа хаан тайлбар нэрэд тэгэхээр буддистууд бол амар амгалан бол одоо туйлын одоо хүний хүсэмж зүйл юм байна л да. Яг нь явж тийм амар амгалан дээр очих. Тийм. Тэгэхээр амар амгалан гэдгийг өөрөөр тайлбарлаад илэрхийлэгдэх одоо шинжилгээнд дээр илэрхийлэгдэх юм. Тэнцвэртэй байдлаа байвал хүн хамгийн нэг юм хүсэмжит тайп дээрээ байж байгаа гэдэг л юм байгаад байна л да. Жаргал зовлон гэдэг чинь нэг дугууны хоёр тал шүү дээ. Жаргал ямар нэг юм жаргал гэж бодож байгаа бол тэрний эсрэг юм зовлон гэж хүлээж аваад байгаа байхгүй. Тэгэхгүйгээр тийм шүүлт өөртөө хийхэ болд те. Одоо ер нь дулаан халуун хүүтэн гэдэг үг ч одоо бидний зохиосон юм шүү дээ те. Бид нэр даарж байгаа хүүтэнгээд даарахгүй байгаа халуудж байгаа халуун байна гэж үзээд байгаа шүү дээ. Тэр шиг төгцсөн хүн тэл. Зовж байгаагаа яг одоо нэг тийм муу зүйлгээд жаргаж байгаа маа сайн зүйл гэж ойлгоод байгаа байхгүй. Яг энэ шүүлтэрийг багасгасаар хагаад зүгээр яг тийм юмд ингэж шүүлт тавьдгүй болоод ирэхээр яг тэр цэвэр амар амгалан гэдэг зүйл үлдчихэж байгаа юм л та буддизм. Яг одоо чиний хэлдэг их гоё үг л дээ. Их зөв. Жишээ нь одоо хөдөө би ч одоо нэг аялдаг хүн болох тэр яг энэ зовлон жаргал их мэднэ л дээ.
Машина уулын бэлт тавьчаад ингэж боддгийн. Яа, за одоо энэний орой дээр гарвал зураг авахд мөн сайхан даа гэл ингээд нэг бэрхшээгээл те. Тэгэл замдаа залхуураал янз янз юм уугаал идээл ингээд яваад адил шүү дээ. Барагдахгүй. Заримдаа ерөөсөө огт мэдэхгүй ингээд дахиж уулын бэлж дахиж ирэнгүүтээ. За өнөөдөр энэ дээр гарнаа. Гэлс гараад үдийн дээр зураг авчихна гэд. Тэгээд зураг аваа ингээд явж байхдаа нэг байгальд явж байгаагаар кайф авч шít. Би л ингэж аялж чадж байгаа. Миний хүсэл зориг бол бусдынхтай адилгүй. Only me. Ингээд нэг мэтгэд уулаараа дээр гарсан бүх зураг авцсан буцаад ирсэн давхиж хийдэг байхгүй. Өөрөөр хэлбэл зүгээр л би сэтгэлээр үүсгэж байгаа тэр нөхцөлийг. Сэтгэлээр үүсгэж байгаа. Нэг удаа би хэцүү хаад гэдэг газарт шөнө оройхон ингээд орой бүрий болж хат тэр том нуурын ирэг дээр ингээд эзхүү хадаас гаралтай юм дээр давхиж ирж шít. Давхиж ирчээд ямар гоё юм бэ гэд мэдрэнгүүтээ за энэ харахгүй болохоос өмнө ерөөсө бүх юм эхлээд нэг сайхан хараад авъя гэд авраадаа өрөөд тэр хадаас тэр одоо тэр их том тэнгисийн давлгаа шиг юм дотор ингээл яваал хэвээр ингээл бараг нуулуу нонооч өгчих гал ингээл арал марал руу наанаас нь ингэж зүтгэж гараал ингээл яваад байхгүй. Тэгээ явж очиад бүр харанхуй болсон машин дээрээ өрөөд ирсэн манай хэд хоол мол хийж ингээ байж. Ойстой сайхан газар байна. Жайсангүй юу айсангүй. За ингээд өнгөрчлөө. Маргааш өглөө нөгөө дурандаа болоод зураг авчаад сүүлд нэг амраад ингээд суужсэн чинь амар сагж байгаа хгүй. Йоо би энэ дундор яаж явсан юм бэ? Тэ? Яаж та ингэсэн бэ? Хүмүүс хүртэл телевизээр хаагахсан. Чи одоо ямар амар юм бэ гэж одоо хүн хөхөр тийм хавцал мавцал юм дундор чи зүгээр ингээд дүүл яагаад. Өөрөөр хэлбэл тухайн үед нь зүгээр ингээд сэтгэл хөөрцөн. Дуу сонирхол авцсан. Йоо айц мэц юу ч байхгүй. Тэгэхээр энэ юу гэж нөхөр зүгээр үүсгэж байгаа сэтгэлээс чинь хамаарч юм ийм аимшигтай болдог. Одоо чинь би ингэж боддог. Дээд би математикт муу. Яг хөө зааж явах үед нь онц авчдаг. Тэгээд дараа нь сандгүй том бодлого хөхтөөс үлээ дуустдаг. Тийм хачин төрлийн хөхт байлээ л. Тэгээд дандаа нийгмийн таглын юм үздэг. Тэгээд би өөрийгөө математик амар муу гэж боддог. Тэгээд одоо ингээд бодохоор сүүлд нэг залуу багтаж бодож байсан. Гэхдээ энэ хүн л бодож байгаа бодол би бодно шүү дээ. Адилхан шүү дээ. Гэт ганц нэг тригонометрийн хариу мариу ингэж тухайн үед нь тайлбарлаж байгаад ингээ гаргаж байгаа болж штэ. Энэ одоо ингээ би дасаа явчих юм бол болчих юм байна штэ гэдэг. А гэвч би юу гэж нөхөр тооноос өөрийгөө өөр хүн гэл ингээд гарцсан учраас харангуй тэр том юм уу чи ерөөсөө амар чэйжлэхэд бэрхшээлтэй санагдана. А гэтэл тэнд би ингээд нэгдүгээр дадал болоод хоёрдугаар зүгээр дур сонирхолтой болчиход тэр магадгүй хэлбэр байж мэднэ. Тэгэхээр энэ бидний ихэнх зовлон бэрхшээл амжилт бүтээл юм хийгээд байгаа маань энэ бидний зовлон юунаас болж байгаа сэтгцийн байдлаас. Энийг нөө Чингис хаан гоё хэлсэн байдаг шүү дээ. Давагдшгүй даваа байна гэж бүү сэтг те. Давыг гэж бодох юм бол давна. Гатлашгүй одоо гол мөрөн байна гэж бүү сэтг. Яа хэрхэн гатлах вэ гэж битгий зүгээр л гатл гээл гатл. Тэгэх юм бол гатлна гэдэг. Тэгэхээр одоо Чингис хааны энэ үг чи их сонио үг шүү дээ. Өөрөөр хэлбэл бид одоо ингэ Чингис хааны тэр эзэлж явсан газруудыг харахаар 5-6 мянган километр, 2-3 мянган километр мориор шүү дээ тийм үү. Тэгээд тэр чинь 100 мянган зэрэг явж ийнэ гэж өдөрт гिचнээ хоол хүнс яаж хэргэлдэг байх вэ? Морь мал нь тэр хэдэн мянган километр яаж туулдаг байсан. Тэгэхээр эн чи юу гэж нөхөр тэднэрт зүгээр нэг ингээл ёо яаж тэнд хүрэх юмсан гэж ингэж зовж явсан биш. Зүгээр л одоо ерөөсөө бид бол дийлэн бид нар шиг айран байхгүй, бид нар шиг хүчрэхэг улсууд байхгүй. Бид дэлхийг одоо өөр бидний өдөөс яах юм гэдэг маш их тийм урам зориг хүч багтал бүх юм дүүрсэн байсан тэр дэлхийн супер айрамч одоо зүгээр терминатор шиг юм болцсон байх нь шүү дээ. Тэгэхээр эн чинь нарийн дээрээ цаана тэр сэтгэл санаа, оюун санааны хүч чадал, тэр идеал гэдэг хэлдэг шүү дээ. Бидний үед идеал гэж ярьдаг нөгөө үзэл санааны одоо хүч, итгэл үнэмшил бий болсон улсууд туулж исэн хэрэг болохоос зүгээр нэг зовсон яандаа гэсэн амьтад тэгээ тэнд очиж байлдах чадвартай байх үгүй юу гэдэг хэлсэн шүү дээ. Ерөөсөө ялна угаасаа тодорхой гэжсэн тийм бүр бат итгэлтэй тийм байж ижил явж байгаа. Тэр нөгөө Jack Weatherford гой номон дээр бас тэгсэн байт юм лээ. Чингис хаан ер нь юу Монгол цэргийн тийм одоо сэтгэл зүй бол ерөөсөө өгшгүй. Юу бол өгшгүй гэдэг тийм итгэлтэй. А яг өгөхээ тулах юм бол тэр бол мөнх тэнгэрийн таллаар л би өхөн. Би өгөхийг бол би шийдэхгүй. Тэр дээр тэнгэр шийдэж байгаа учраас
одоо ерөөсөө өөрийгөө гаргуунд гараад байлтна. Тэгээд нөгөө шийдсэн гар гэдэг чинь тийм аюул. Аюултай тий. Ийм юм надад байсан чи зүгээр төсөөлөгддөг. 13 дугаар зуунд ингээд өөр хоорондоо байлдаад ингээд зөндөө тулдаад өгдөг байлээ тий. Тэгээд 12 гараад ирсэн байхад одоо би ганцаархан толчлаа шүү дээ. Тэгэхээр шууд тэр 10 өөдөөс шууд явж чаал үзэлцэн. Энэ нь юу юм хэрэг өхлийг их хялбар ойлгодог байсан ч гэсэн санагдаад байгаа байхгүй. Оо яад гин дуусаад үз. Энэ юу өвдөх зовох эсвэл ингээд би байхгүй болчихоор аймаар гээд ингээд наан өөрийгөө өхүүлэх биш. За би ганцаараа тулчлаа. За үзнэ. Гэл ерөөсөө тэр өхлийн тухай асуудал тийм их маш тийм энгийн ч юм уу, хялбар ч юм уу. Өдөр тутмын юм байсан юм шүү. Айцаар өөрийгөө бүрхэж тэгж зовдгоо. Ерөөсөө шууд өөрийгөө хүлээд байхгүй зүгээр л бас тэр юм байсан юм шиг цаг үеийн тэр сэтгэлгээний онцлог шүү дээ. Одоо бидний хувьд бол ингэж харагдаад байгаа шүү дээ. Шууд байлдан гэхэр нэг хэцүү санагдаж шүү дээ. Бид нар нөгөө байлдах ямар түүхтэй санагдав. Тэнгуут тэр үеийн хүмүүсийн итгэл үнэмш чинь одоо бид тав ингээл бэжэлээ те. Та нар манай одоо хотелийг хойлоо гэж бодоод. Хамгийн айцтай эсвэл өөхөх биш баг юу исэн юм биш үү? Дайнд явахгүй үлдэх энэ төр те. Тэр мөрөн дээр баг уйлж мэлж энэ төр. Энэ дөрөв ингээд явчлаа зэрэг татагтаа би энэ дүгтчлээ. Малж ийгээд уйлж мэлээ те. Тэгээ уулын мод зод дээр гарч марснаа. Бургас ингээд түлхэж мэлээ. Би ягаа үлдэж байгаа юм бэ? Уйлаад байгаа байхгүй юу? Нөгөө гурав нь ингээд байлдах явцсан те. Ер нь бол тэр 13 дугаар зууны нөгөө катуу ширүү нөгөө тэгэхээр орондоо шундах завгүй олцлолцсон булаалж хүнжилтээ явуулсан завгүй хөнөөлтөнд тэмцэлдэж байлаа гэдэг цаг үе чинь болохоор хүмүүс ихнээсээ гарч ирэхдээ яг одоо нөгөө зээтүүийн гарч ирээд шууд утас тоглоод байгаатай адил шууд ерөөсө гараад ирэхдээ тэр байлдах тулалдах тэмцэх тийм сэтгэл зүйн орчинтой тийм зэрлэг хүүхдүүд төрж байгаа. Ер нь бол одоо бидний бодлоор бол ойлгомжтой нийгмийн тийм учраас мэдээлэл авсан. Нэг дээр хоёрдугаарт хар багаас нь нүдэн дээр нь хүмүүс өөхөх тэмцэлдэх хэн зоригтой байж чадсан, хэн ухаршгүй няцшгүй байж чадсан нь энэ амьдрал дээр яг орчин үеийн бизнест амжилт олгох шиг ийм үлгэр жишээ амьдралаар нь дүүрэн явж байгаа учраас тэгээд морь унж чадах, харвах, тэмцэх, биений их багаас үл хамааран хатуужилтаа байх, өнөөдрээ энэ бүх зүйлүүд нь тэр үеийн нөгөө одоо школ гэж ярьдаг шүү дээ. Бүр жинхэнэ хэв маяг болцсон байсан учраас дээр нь тэр чинь бас нөгөө хүнийг урамшуулах загвар болно шүү дээ. Бахархал нь болно. Мод одоо нэг тэ атман мод болдог шиг баатар хүн тэр ах те дээр нь болохоор миний бодлоор тэр 13 дугаар зууны энэ сурвалжууд энэ тэрийг уншаад байхад цөөхөн гэр бүл байсан хэрнээ маш олон дайсан орж ирээд төвөн яах буюу бүслэх болоход ерөөсө босоод бүх хэржүүд үзэлцсэн. Тэгэхээр тэр ухамсар хүмүүжлийн өөр нэг одоо нэг тийм итгэл үнэмшил юм байна. Тэр нэг их орон одоо юу ч гэдгийг нэг коммунизм гэдэг шиг зүйл биш. Ерөөсөө хүн юм байх ёстой гэдэг нэг тийм далд ухамсарын дадал байх шиг надад санагдаад байна. Тийм учраас ямар ч ир хүн зүгээр шууд за болохоо байлаа гэхэд сэлмээ суглаад номсомоо яагаал хөө хийдвэ 100 ямар олон юм бэ? За үзээ өөр яа тийм ингээл ажиллаа дутааж агаад үзээ. Ажлаа хийж байгаа юм шиг. Тийм байсан юм шиг санагдана. Нөгөө нэг нь болохоор бие даасан гэр бүлүүд буюу цөөхөн бүлүүд байх боломжгүй байсан. Хэн нэгэн дээрэмдэн, хэн нэгэн хаяан даавна. Тийм учраас дандаа овг аймагуудаа дагна. Манай овг аймаг энэ. Минь надад ирэхэж хүндэгтгэл манай овг хөдлөн. Тийм учраас тэр ингээд тасархаа босог нэг дөрвөл таавуулхнаа ингээд явдаг асуудал биш. Нөгөө нэг нь болохоор нийгмийн хамгийн гол бахархалт хөдөлмөр одоо бол хүмүүсийн бахархалт одоо хөдөлмөр юм уу юм бол нэг од мод болох бизнес улс төр гэдэг юм байгаа шиг тэнд бол нөгөө баатар ир байх. За баатар ир байж чадахгүй үнэнч хүн байх. Үгүй болвол ерөөсөө энэ үнэнч баатар байж чадахгүй болохоор зүгээр л зоригтой байх бууж өгөхгүй байх. Тэр өхөл мөхлийн өмнө бол нэг гонгонод байхааргүй зүгээр л яг байгаагаар л ингээд дуусах. Иймэрхүү чадварууд нь өөрөө одоо хүмүүст ингээд бий байсан шиг байна. Нөгөө нэг талаар нь юу гэхээр одоо би ингээд дуусахад миний үр хүүхдүүд миний овг аймаг яах вэ? Би гонгонж байгаа зориггүй арчаагүй дуусах юм бол миний овг аймгийн дараа нь юу гэж хэлэх вэ? Танахын имэл гэж хэлнэ. Миний хүүхдийг юу гэж доромжлох вэ? Гэтэл би өнөөдөр эр зоригтой байгаад хүч тутаж байгаа ч гэсэн хацуулал дэвширтэй байжгаад
зогсоогоороо өгч чадж байгаа энэ тохиолдлыг миний овг аймаг үр бодомд домог болно. Тийм ээ? Энэ чинь энэ Мухлайн овогч энэ штэ энэ Бадамсамбуу ямар амар супер байсан бэ? Бүр айц төрчлөө. Би дотоод түүнийг бүр ингэсэн ч гэсэн тийм айчлаа. Ингэчлээ. Энийн хүүхдүүд үр хүүхдүүд төрөлт садан гэж амар юм байж таарна. Ингээд өөрөөр хэлбэл нэг value буюу үнэт зүйл бий болж идэг ийм үе юм шиг надад санагддаг байхгүй нөгөө жинхэнэ гладиаторуудын тэмцлийн үе. Тэр нөгөө Монголын юунууд те одоо илч одоо илгээж байгаа тэр хүмүүс баг одоо өөхөн тодорхой шахуу юм руу те явж байгаа байхгүй. Тэгээд очоод айгу момог бардам те одоо хааны зарилгыг одоо уншаад одоо юу гэдгийг одоо та нар одоо бууж өг гэдэг нэг хэдхэн хүн ирцэн тэгээд нөгөө улсын ван банк ингээд сүрдүүлээд тэгээ баг алуулж байгаа байхгүй тий. Тэгэхэд яаж тийм ихтгэлтэй одоо мундаг тий. Одоо тэгээд жишээ нь тэр Viking гэдэг нэг телевизэн сериал явж байна. Одоо 6 дахь нь ч яг одоо гарч ирсэн сторогоос үг дээр. Тэгээ тэн дээрээс харангуут нөгөө аж амьдрал нь өөрөө дээрмэл юм байна л та. Тэгээ манай өвгдөөцсий чинь нарийн дээр үл дээрэмчд болоод таарад байгаа тий. Тэр цаг үе дээр ч тэр. Тэгэхээр тэр үе супер бизнесмен үү Америкийн нэгдсэн улс л гэсэн. Тийм. Тэгэхээр тэр үе Америкуудын манай өвгдөөцүүд бол яаж исэн бэ гэхэлэр одоо нэг сэтгэл зүй байна. За нэг бошуухан нэг морь зөртөө болж яваад нэг цэрэгт яваа тий. Нэг хот мот шатаах юмсан. Бүрэн тий. Одоо хүн бол нэг жоохон гайгүй яж нэг бизнес хийгээд ч юм уу эсвэл одоо дарга болдог ч юм уу тий. Одоо нийгэмдээ нэг баялаг бүтээх юмсан гэж бодож байгаа шүү дээ тий. Тэр үеийн үний сэтгэл зүй бол бас нэг тэр хвцэл байсан юм шиг. Тэгээд нэг ухрах тийм боломжгүй байсан байна л да тий. Ялангуяа монголчуудын хувьд бол нөгөө суурьшмал соёлтой хүмүүстэй харьцуулахад дайтах нь бол бүгд нийгмээр дайтдаг юм байна л да. Нэргжил. Тэгэнгუთ суурьшмал соёлтой хүнд ваарч бол ваарч штэ. Амьдрал тий. Тэр чинь ваараа зарж л амьдрын штэ. Талхаа зарж амьдрын. Хоттоо байр сууриа харилцаагаараа авч явна тий. Тэгэнгუთ нүүдэлчдийн ертөнцид бол чи мойр уунах нь нэгдүгээр шаардлага, баярлах нь тий. Харуултах нь, байлдах нь нэгдүгээр шаардлага. Чи 90 юм бол байлдана. Зүгээр чи тэр 10 хүнийхээ хамгийн муу юм уу, дундны юм уу, хамгийн түрүүнд байлддаг юм уу л гэдэг л тий. Тэгэхээр эрх ашиг хаана үсэж байгаа вэ гэхлээр ерөөсөл хүн чинь ингээл байгаа одоо ингээл 5-90 байлаа гэвэл бүгдээрээ сунайвал тавлал бодох юм байна л да. Хин хамгийн их сунайх байгаа л үсэх юм бэ. Угаасаа л бидний хин лаг гэдгээ шийддэг арга нь сунайх واخгүй. Тий. Тэр үед бол байлдах байсан байна. Тэр нэр төр эрх ашиг хүч чадал бүх юм одоо нэг альва нийгэм их цэцгэлнэ гэдэг чинь хүчтэй болно гэдэг чинь дандаа тийм юмны механизм ажиллаж байдаг. Жишээлбэл одоо би нэр төрөө эрхэмлэх хэрэгтэй. Жишээлбэл одоо би жуул байж байгаа дуусвал гэдэг шиг тийм ээ. Нөгөө нэг нь бол албаа сайн үүрэг гүйцэтгээд байх нь бол одоо нөгөө үүргийн талаас хүч чадал ихлээр хэрий дайчин бэ. Тэгээд нөгөөх хариуцлага гэж байна. Өөрөөр хэлбэл нэг 10,000 хүний ихэд бүгдийн цэрэгт ингээд аваад явцсан байхад тэд чинь нэг дүрмээр ажиллах хэрэгтэй. Тэн тодорхой захирах хууль гэж бий. Дэглэм гэж байгаа. Тэгээ энэ чинь нөгөө хувь хүний чинь аваачаад хувийн одоо хүмүүжил сонирхлоос гадна нийгмийн механизм ингээд шахаад тэгээ 4-5 дахь сонирхол нь юу гэхээр чи ялах юм бол танай гэр бол чи бүгд одоо нөгөө цалингаа өндөр аавна. Тийм биз? Ингэхээр эн чинь өөрөө нийгмийн хамгийн их хөсөвчтэй хөдөлмөр, хамгийн дээд зэргийн цалинтай хөдөлмөр, хамгийн гоё байж болох нөхцөл. Ингээд эн чинь тэгээд одоогоор нийгэмд хамгийн сөрхий хүмүүс хэн байдгийг тэрнтэй адил бие махбодын одоо шалгалт явагдаж байгаа. Том эрсдэл, том шан. Тийм болцтой. Тийм л юм байна. Одоо үе үеийн хөдөлмөрүүд өөр л гэсэн санаа шүү дээ. За тэгээд манай ярилцлага бол одоо 3 цаг гарантай үргэлжилсэн байна. Яа. Тий. Тэгээд хэдүүлээ нэг сайхан юу яа. Тий. Одоо нэг ярилцлага буцаагаад нэг сайхан ягаад. Хомед базаа. Хомед базаад. Тий. Тэгээд дуусгая. Тэгээд одоо 2020 он тий одоо бид нар бол их холбоо одоо connection үүссэн байна одоо тийм барилгатай болчих. Тий одоо ингээ бүгд монголч одоо хамгийн их смартфонтой одоо хүн амынхаа харьцуулахад бол хамгийн их ухаалаг утас нэвтэрсэн. Хүнээсээ их ухаалаг утастай тийм улс гэж байгаа. Тэгээд бас тийм сонирхолтой цаг үед
амьдарч штэ тий. Тэгээд бид нар бол ингэж одоо ер нь одоо их тийм шийдвэрлэх үе юм хурцж явах юм зөв юунуудыг алах одоо юу шийдвэрүүдийг гаргаа явах хэвээр тэгээд бас их боломжтой үе тий одоо Монгол юу гэдэг одоо Азийн шилдэг гэдэг байгаа бид нар нэг юу ер нь бид нар дотроо нэг тийм юутай бодлыг тээж явах хэвээр болов Asia's finest гэдэг байгаа байхгүй. Тэр нь болохоор одоо миний мөрөөдөл байхгүй. Одоо Монгол мөрөөдөл юм. Тийм монголчууд хамгийн одоо амьдралын чанараараа одоо Азда одоо ер нь дэлхийдээ хамгийн сайхан тийм гоё чанартай амьдрах эрүүл одоо юу гэдгийг те боловсрал тийм мөрөөдөлтэй одоо яг л гоё байгальтайгаа одоо сайхан амьдрдаг ч юм уу. Тийм мөрөөдөлтэй байгаа. Тэгээд та хэд маань бас залуустаа одоо юу гэж хэлмээр байна. Одоо гадаадаас бас их сонсож байгаа. Тэ одоо өөр Монголоос бас манай сонсогч нар бас байдаг юм байлээ. VPN-ээр одоо ингэж нөө хятадтай юг одоо энэ хаалтыг давж сонсдог те. Тэгэхэд их олон хүмүүс сонсож байгаа учраас бас энэ цаг үеийн дээр энд их юм байна л да. Манай Чингисийн Монгол намын шууд төгсгөлөө шууд дуустрлуу орцсон. Вала Чингисийн Монгол намын үзэл баримтлалын хувьд бол одоо дэлхийн монголчуудыг сэрэж дэлхийгээ одоо хоёр дахь удаага байгуулъя. Монголыг. За яг зүгээр өрсөнд баярлалаа. Тэгээд танаа сонсогчдод үзэгчдэд баярлалаа гэж хэлье. Тэгээ яг би өөрөө контент хийдэг болохоор уйдгартай контент бас их дургу. Тэгээ өөрөө юм контент юм толбогчхлаар хүн үзэгчийг ядраагаа залхаачих вэ гэдэгс их айдаг. Тэгээд танаа контентын нэг онцлог болохоор живүүлчдэг те ингээд нөгөө чусан зүйлэмээр явж байсан чинь гутлаар явж хүүхэн ярьсан ч явчих шиг болдог те. Тэгээ янз бүрийн юм руу орчоод идэг нэг их цаг хугацаа байхаар чинь хүн чинь ингээд назгарчт юм ба шүү дээ те. Ингээд янз бүрийн юм яриад. Тэгээд яг хаа урайлмаар нэг юм бол юу юм бэ лээ л те. Нэг Монгол тохгүй юм бэ лээ л те. Тэр Монгол хүн бол одоо юу гэдгийг нэг өөрөөс нь нэг хүнээс тэр сэтгэлгээний одоо дэвшил гараад эхлэх юм бол бусдад дандаа нөлөөлж идэг. Сая бид нар ингээд ярьлаа. Баахан л нийгмийн хамаарал хүмүүсийн одоо хоорондын асуудлыг ярьж байна. Тэгэхээр явж хүний хамгийн гол одоо эрдэм мэдлэг, оюун чадвар, хив гэдгийн туршлага бүх юм нь явж жагаад хаана очиод хаана мөрөгж ийн гэхэлэр хүний сэтгэлгээн дээр л байна. Хүмүүс хандлах сэтгэлгээгээр л хоорондоо ялгагдаж байна. Тэгэхээр сэтгэлгээн дээрээ л их анхаарах хэрэгтэй байна даа л гэж одоо хэлж байна. Ялангуяа залуу хүмүүст. Тэгээ бадмаах одоо нэвтрүүлгээ сайхан дуусгаад агуу юм яриад дуусгаж. Агуу. За ярилцлага ямар болсныг үзэгчл мэдэн ш тийм ээ. Зүгээр би ингэж л бодож байна. Монгол улс одоо бидний амьдарч байгаа Монгол улс гэдэг чинь дэлхий дээр байгаа 10 сая монголчуудын үлгийн юм. Энд монголчуудын бүх үнэт зүйл бий, агуу их түүх бий, зовлон бий. Тэгээд нөгөө их монголчуудын ариун газар гэж хэлдэг. Гурван мөрөн, бурхан халдун. За ингээл энэ бүх юм байгаа. Тэгээ одоо дэлхийд дээр тэр олон монголчуудын чинь төлөөлөөд энэ Монгол улс л энэ дэлхийн давцсан дээр нэг бие даасан тусгаар ийм байдлаар тэгээд одоогийн амьдралаа сайжруулах гал ингээ явж байгаа. Тэгэхээр дэлхийн бүх монголчууд та гадагшаа амьдэрдэгч бай, гадаадд төрж өссөн ч бай. Энэ Монгол гэдэг нэг өвөрмөц сайхан чиний үнэт зүйл, ой дурсамж, түүх бүх зүйлийн чинь дагуулга болсон. Энэ газрыг одоо хайрлаж байгаарай. Энийг илүү их багтам сайхан болгож та нарыг за энэ Монгол улсын хүмүүсийг бахархалтай амьдруулахын тулд өмнөх болоод одоо ирээдүйн үе бүгдээрээ зүтгэх өөрхүүлэх учиртай байна. Тэгээ миний бодлоор бол одоо их удаан байна хөгжил. Монгол хүн ядаж нэг 1500 $1000 дунд цалинтай болох хэрэгтэй байна. Нэг 5000 $6000 болчиход бусдын зэндаанд хүрэх гээд байна. Бидэнд ийм нөөц байгаа. Улс төрийн боломжч бий, ашигт малтмуулын боломжч бий, ирээдүйн боломжч бий. Бидэнд хангалттай юм одоо боломж байгаад байдаг. Энийг хэрэгжүүлж чадахгүй байгаа. Тэгээ энийг хэрэгжүүлэхэд юу хэрэгтэй вэ гэхээр Монгол хүн болгон хариуцлагатай, өмнөхөө сайн хийдэг.
ийм хүмүүс болж нэг хэсэг явмаар байна. Тэгэхдээ нийгмийн зохион байгуулалтанд манад нэг том юм тулгараад байгаа. Энэ 2020 онд л сонгуул болох юм. Тийм биз? Алдаж оноод явж байгаа Монгол улсын янз янз зээл юм байна. Би бол залуу үеийнхнийг хэрвээ та нарыг одоо жишээ нь илүү сайн бай гэвэл залуу үе рүүгээ тэг шинэлэг хандлага руу санал өгмөр байгаа. Залуучууд руу. Гэхдээ бид одоо ингээд хөгшчүүдээ муу болсон гэж хэлж байгаа юм биш. Би өөрийгөө муу болсон шилэхгүй л байна л та. Ягаад гэхээр үе солигдож аливаа юмд шинэлэг дохио өгөх. Туршлагагүй ч гэсэн гарч ирээд одоо байж байгаа тэр хөдөлшгөө байж байгаа хачин байр суурьуудыг өөрчлөх ийм хүчил залуучуудад бий шүү. Тэр дундаа одоо энэ 18 наснаас 35 насны залуучууд 70% сонгуул өгдөггүй юм байна. Эднэр сонгуул өгөх 70%. Ямар их. Эднэр зүгээр л орж ирээл санал өгөхөд алинд өгөх нь ерөөс хамаагүй. Зөвхөн нийгмийг өөрчилнө. Тийм учраас миний бодлоор бол Монгол улсыг ирээдүйдээ сайхан байж бүх монголчуудын найдлага байлгаж тэдний жинхэнэ одоо ирдэг гол газар нь байлгахын тулд энэ газрыг сайхан болгох хэрэгтэй. Тэр сайхан болгохын тулд сонгуулийг хийх хэрэгтэй. Сонгуулийн залуучдын хандлагыг би хармаар санагдаад байгаа. Залуучдыг яаж хамааруулах вэ гэдэг л их чухал асуудал юм шиг санагдаж байгаа. Тэгээ яг хөө нэвтрүүлгийн төгсөл бол хэтэрхий сонгуулийн тухай ярьсан юм шиг санагдаж байгаа боловч энэ бол бидний хөв зээний тухай нэг тийм боломж байна гэдгийг хэлэх гэсэн. Тэгээ та бүхэнд аз жаргал сайн сайхан хүсье. Монгол улс бол одоо бидний хайрлаж явах хамгийн чухал юм шүү. Гар дээр өргөж явах. Энд бол жинхэнэ эрхчлөө бий. Энд бол үнэт зүйл бий. Энд бол бүх юм байгаа. Ирээдүй маш их сайхан байх учиртай тийм газар. Ингээд та бүхэнд баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. За бас тэгээд манай сонсогч нар маань ч гэсэн тэ хаана одоо хэлийн чандад байсан ч гэсэн одоо ер нь оролцоотой энэ улс орныхоо хувь зай юу ирээдүйд ер нь оролцох хэрэгтэй. Оролцсон гэдэг нь ерөөсөө таал ямар нэг юм хийх хэрэгтэй тий. Тэгэхгүй хин нэг энэ яах вах гэд ингээд өөр хүнээс яагаад тахгүй. Ерөөсөө таал оролцохгүй бол болохгүй байх гэж ойлгох хэрэгтэй. Тийм тэгээд тийм залуучууд тас бол гой юмуд бас гарах баха. Тэгээд одоо тий ирж манай нэвтрүүлэгт оролцсонд баярлалаа. Тэгээд удахгүй бас гарах одоо төсөлтөнд амжилт хүсье. Скватер одоо мундаг энэ домогтөний талаар бас гоё юм гарч байгаа юм байна. Тэ? Тэгээд баярлалаа. Гоёлаа. Баярлалаа.